Wizards Club. That did not work out for the side of Wizards Club. They were 16th with just one elimination in that match. On the other side, Skylight Gaming throughout the day did manage to put decent results consistently on the board. Their first game, they finished 5 with 5 eliminations, not bad. Their second game, they finished second with 9 eliminations. Then they went on to finish 7th with 3 eliminations to the board. That's like, I believe, 4 or 5 points secured from that game, which was not a bad finish. That was their worst game of the day. In the last game, they got a chicken with 7 eliminations. So Skylight Gaming, they managed to be consistent so far, but the day before that, it wasn't really looking too good for them. It was all finishes in the double digits. They won one game as well, but the rest of the 3 games were not really that great from their side. And I think that is something that Skylight Gaming need to be wary about. They are doing really well for themselves. They have the momentum in control. Just keep the ball rolling. I mean, we're still waiting for teams like ITC to activate inside the lobby, right? Ooh, yes. You can't forget about a monsters team like ITC, and we know what they're capable of as well. They're just waiting for the right moment to strike, and I think so today might just be that right moment, because we've seen, right, John, even in the previous week, they didn't really show up at the start that well, but then they just had one great day, and that just breached them inside the top 5, and they just stayed in that top 5 for a really long time. So ITC, they definitely have the caliber to pull it off. Another team that really has until now is 1952. Оройн дүргээ. PMPL Pro League South-Asia Season 6 Week 2-ын 4 өдрийн тоглолтод эхлэхэд бэлэн болсон. Цаадахчин мангар эрт ороод ирж байгаа сте. 2 хулаан сайн уу миний найз хай бэ бэл миний мөн найз ороод ирэхэнд хүрлээ болтой тэр мөн ч хүлээлээ гэсэн байна. Гомдорч баталгэрээ оройн дүргээ. За амралтын өдрөөстэй тухта сайхан өнгөрүүлж гинэ үү? Инхээ оройн дүргээ хүрлээ болтой тэр hello. Сайн жагалаа SJ оройн гэсэн маань оройн дүргийн амралтын өдрөө айтахтаа сайхан өнгөрүүлж гинэ үү. Тэмцээн маань эхлэх гэж шүү л гэсэн байна. За манай ороод ирсэн хүмүүс бүгдээр өөр өөртөөхөө гоё шеэрүүдийг хийгээд нормыгаа шеэр хийгээд тэмцээний үзэж эхэлдэг. Заншилтай билээ гэж. Би ч таандасаа түрүүнд амжиж орж ирдэг болсон байгаа сте. Чи одоо 8 минутын дараа PMPL Pro League Season 6 South-Asia Week 2 day 4-ийн тоглолтод эхлэх гэж байна. Энэ хэдэн өдөр үргэлжлэх вэ гэнэ Зя. You guys know what to do, right? In the chat, ladies and gentlemen. I mean, go. Зя 10 сарын 2-ын хүртэл үргэлжлэх хуваартай. Гэхдээ Week 2-ын тоглолтод 11-нд дуусаад тэгээд 20 хүртэл ерөөхдөө амралттай байх юм байна лээ. Тэгэхээр тэр дундор нь Monsoon Knockout-ын тэмцээн 15-ыг дуслаа ямар ч бас өргөжлөө. Сайн байна уу? Эхэлсэн үү? Яасан гоё цам зүмсцэн гинэ. За баярлаа. Сайн уу? Нөгөө хэдэн кастер мөнзүүнээс минь түргээд ирлээ гинэ. Кастт мөнзүүнээс минь түргээд ирлээ. Шагдар Батбаяр. Манайх хэвээр гоё штэ. За бүгдээр норм шеэрлайк давлгаа guys гэсэн байна. Ганц их баярлаа гэсэн байна. Зүгээр дээ. Тэгээд мэдээлэл хөргөлгүй яах вэ? Та бүхэн амралтын өдрөөр ер нь юу хийж өнгөрөв? Миний хувьд бол маш завгүй өдрийг өнгөрөөсөн. За ингээд энэ Lyrics-тэй тавигдчих те. Lyrics нь ярьлагч. Эртэрхэ хай манайхан Bomba on fire гэсэн байна. За маш гоё map-уудын тоглолт явагдах нэ. Ирангл Мирамар, Ирангл Санхог. Өөр ирхэн бол 3 Ирангл map-ын тулаа явагдах болно. За миний чивч. Эмигний артлыг нь хоолгоод таалах нэ. За ямагч бол хай оройн төргий. Та бүхэн маань бүгдээр орой сайхан өнгөрүүлж гинэ. Амралтын өдрөө айтахтаа өнгөрүүлж байгаа зү. Тэгээд яг ажилтдаг хүмүүсээс ажиллаж байгаа хаа. Мундаг шүү миний найз гэсэн маань ус 2 хулаа маш баярлаа миний найз цайртай шүү найздаа. Бадрах хай мөн зөвсөн байна. Хай Бадрах хай оройн төргий амралтын өдрөө айтахтаа сайхан өнгөрүүлж гинэ үү? The teams to watch буюу Erangel Map-тер баг тамирчдын одоо үзүүлсэн ерөнхийдөө оноо болон elimination-ы тоог бидэд харуулж байгаа юм байна. Erangel Map-ийн Stalart-ын тамирчид маань 80 points place point-ыг авсан бол 60 elimination point-ыг авсан. Нийтдээ 140 total point-ыг Erangel Map-аас цуглуулсан байгаа. Араас нь DEMJEY guys-ийн араас High Voltage, араас нь Wiz Club-ийн орж ирж байгаа юм байна.
Орой минь миний ана бирлээ гинэ Canis Gaming сайн байна гин дүү. Жохон завгүй байсан ана ажилтаа антер гинэ. За явахтай хүн болгон завгүй штэ. Мянга good luck bro гэсэн байна. Баярлаа. Энэ Цэбарук Discord линкийг өгөөдгөж Discord линкээр яах гэсэн болоо Цэбарук анигэн дүү. Өнөөдөр бол week 4-ийн тоглолтууд явагдана. Маргааш week 5-ын 5 map-ын тулаан явагдаад bonus point-ийн янаа цуглуулах тулаан явагдах хуваартай. Мэдээж тэр week map-ын тоглолтод 12 багийн таймерчд ордог байгаа. Лайк шеэр хийсэн гинэ эртээ ярка маш баярлаа. Зиада overall rank-ийг high voltage 130 оноотой 1-р байранд явж байгаа. Араас нь DEMJEY-ийн маань 129 оноотой явж байгаа. Godlike Stalwart-ийн 3-р байран дээр 128 оноотой явж байгаа. За Skylight Gaming-ийн 4-р байр 5-даар Wiz Club, 6-даар MABETEX-ийн таймерчид маань явж байгаа бол 7-оор Venom Legends, 8-даар DRS, 9-дээр Raw Official, 10-даар DDS Warriors маань таймерчид явж байгаа. За тэгээд Evony Sport 11-р орсон, IC Sport-ийн 12-р байран дээр явж байгаа. За Silly Sport-ийн бол 14-р байран дээр явж байгаа. Ерөнхийдөө overall rank нэг иймэрхүү. За манай байнгын үзэгчд бас хараахан орж ирээгүй байна. Дуугаа уулзал цадуулж ороод ирдэг шүү дээ. Орж ирсэн хүмүүс мань бүгдээр гоё нормынхаа ширийг хийгээд хэрвээ анх удаа үзэж байгаа бол Cast Music гэсэн пэйж дээр маань follow дараад ороод ирээ. Тэгээд live stream маань таалагдах юм бол та бүхэн бас өөрийнхөө чадах чинээгээр share хийгээж өгөөрэй. Илүү олоолаа болж Монгол баг тамирчтай DEMJEY гэсэн өөрөөр төрийнхөө кастыг хийдэг шүү. Тэгээд миний каст хэрвээ тайлбар таалагдах юм бол намайг урамшуулсан бас donation хийх боломжтой байдаг байгаа. Цагцаахан хаа орой минь дээ гэсэн мэнд орой минь төргий сайхан амарч гин өө. Цуг каст хий гинэ Цэбарук. Мөнхөд оюун бол хаа орой минь төргий оройг сайхан өнгөрүүлж гин амралтын өдөр аядахтаа өнгөрүүлж байгаа сте манайхан бүгдөө. Тэ YouTube юм доо жаахан байгаа юм. Are you going to say God like Star Wars? Shared battle Facebook ууралж байх шиг байна уу тэнэмүүл ингээ ав тийм үү. Гэтэ өчтөр болол манай share гэж 500 гарцсан. Комент 800 дээр гарцсан бүр амар үзүүлэлттэй явчихсан шүү. Now if you dial back years, right? Previous year high voltage. You remember it was a complete different setup. Техник after high voltage-ийг check хийдэн гэж Necrogold prediction төвчүүлсэн бол Born Journey Stalwart Sport-ийг бичсэн байх юм. Cast нь одоо эхэлж байгаа мó гэнэ цогцойхон тэглэгээ хоо одоо эхэлж байна. Гэтэ эхлээд нэг 2 3 минут болцсон баг те. Хай орой минь залуусаа гэд хатуу самар маар ороод ирсэн байна. Гал бадрах галаа хай орой минь төргий амралтын өдөр сайхан өнгөрүүлж гэнэ үү. Уртнаас нь хүмүүс хай бро. За одоо манай байнга өдөртөл араасаа шил дараад ороод ирлээ. Нөгөө миний цагийг бүртээд идэг Бачлаа Ваны маань хайж чуу. But usually they're so good at breaching inside the circles. They're so good at overall playing the game tactically with their rotations and just the micro adjustments they make. High voltage. That is what really something separates them from the other teams. Монголчууд төдөө зээ завсар өгөхгүй чи гинтнэ гэж Тэмүүлингийн маань коммент үлдээсэн байна. Ган баяр хай. You forgot IC. Yeah, IHC as well, but IHC is in like they're doing their own thing. I don't know. Чи Цэбарук мөнхтөл дахин баригдсан надад коммент бичсэн байгаа. Хүн рүүгээ Discord линк өгөөч гэд өөрөөр нь хувь чат бичиж өгдөг. За манай хошмодны навч мань орж иж модератор ажлыг хийхгүй юм бах та гэж өсөх таарч орой минь дүргий сайхан амарч гинэ үү амралтын өдөр аятахтаа сайхан өнгөрүүлж гинэ. Их төр сайн уу гэсэн байна. Сайн байна уу? Орой минь дүргий аа. Чулнаагч сайн байна уу? Орой минь дүргий. Ямар сонин хүн орж ирсэн намайг үзэж байгаа юм бэ? Би ч нэг зоонтой авд юм да гүнлэн. Ойрт хадлан гээд орой орж ирж байна гэнэ тийм үү. За. Чимка минь зараад ирсэн байна. За тэгээд манай орж ирсэн хүмүүс бүгдээр гоё. Ширүүдээ хийгээд тэмцээнийхэн ихний мафийн тоглолтны төлөө анхаалаа хандуулъя. Тийм Камешкигаас Сосноко military base-ийн баруун чиглэлтэй нисэж байгаа онгоцны сэтлэг байна. За тэгээд тоглолтын тайлбарт орох ч учраас их би камера төртөө авлаа шүү.
They like to go towards Georgia Pool, and it's going to be quite a long glide for them. I think so they will need to drop halfway and then probably go towards Georgia Pool. So there is potential chance that we might just see some early clashes. Зигний мэвтэр мэдэж бидэж 5 баг тамирчтайгаа тавуулангийнх нь таваалтыг хүлээн авч үздэг байгаа шүү дээ. Тэмүүлэн үүлэн ороймон дана гэсэн мань ороймон төргийн сайхан амарч байна нэг эндүү. За манайхан орж ирсэн хүмүүс нь бүгд нормынхаа шэрүүдийг хийгээд ороод ирээ тэгээ реакшн гоё дараад өгөөрэй. Анх удаа үзэж байгаа хүмүүс сайхан мал кастер мөнзө гэсэн пэйж дээр фоллоу дараарай гэж хүсэж байна. Ороймон таараа гэсэн мань чимко ороймон төргийн миний мөн найз. За миний хоёр найз ороод ирсэн байдаг байгаа шүү. Хай ороймонд манайхаа ингээд одоох маань ороод ирсэн. Lads also are quite new. I think that adds to the fact that they would feel a little underconfident. The place in центр бол ихний зоонд shelter центртэй татсан. There will be small little things. Өчтөрөөрөө чиний онгоцонд суусан байдаг шүү гэнэ ихтер тийм үү бро? Би оол мэтэр яриаггүй юу? Бүдэ хай гэсэн мань хай ороймон төргий орой сайхан урж амралтын өдрөө аятахтай өнгөрүүлж байгаа зү та нар минь бүгдөө. За Монгол винэ чикен динер гэнэ чагдар бат хоёр. За ихний ранглс мэтэр манайхнаас чик идэн гэсэн магадлал байна уу? Аль багийн чикен идэн гэж зүгээр зөвхөн Монгол таам баг тамирчтаасаа дэмжиж байгаа баг тамирчтайхын нэрийг бичээд явцгаая. За тэгээд гоё амжилтыг хүсэж гоё эрэг комментиг үлдээгээрэй. As far as болон статвард спортын product position өөрсдийн буултыг хийсэн бол IC спортын shelter дээр Skylight-ийн Nimad нокдауныг өгсөн IC спортын ихний kill point-ыг Godless хийж авч байгаа first flat эслэр IC спортын тавьж Godless шалгаж байна. IC спорт тоглолтын эхлэлийг маш гайхамшигтай тавьж чадсан. За тэр зүүн талаар Skylight AG rotation-гээд яваад өнгөрч байгаа гэдэг. As far as гэсэн байна мөнхөд оюун бэлэг. За эрдэ ярка IC идэх баха гэсэн байна. АК ороймонд манайхаа ингээд ороод ирсэн байна. Манайхан Жорж ингүүт би бинийхээ мэндийг мэдээлэл явуулдаг соёлтой залуучууд шүү дээ. Тэмүүлэн үүлэн IC чикен гэсэн байна. Shelter буучтаа гэсэн нэр дээр харин тий. Айл дээр яриад байсан өчтөр тоглолт болгондоо гэнэ. Цаг шай мөн зүгд ороод ирсэн байна. Хай цаг. Амралтын өдөр сайхан өнгөрүүлж нөө манайхан. Юу хийж өнгөрүүлвэ? Өнөөдөр амархан авраад ажилласан л байх. Ганц хаа ороймон төргий. Амралтын өдөр айтахтаа сайхан өнгөрүүлж нөө. PUBG Mobile Pro League Competition season 6-гийн тоглолтыг week 2-ын 4 өдрийн тоглолтоо бүхэнд хүрээд эхэлсэн байна. Ruthless Aggressive Warriors ихний kill point хийж авсан. Пачекигийн уртлын warehouse дээр байсан. За Venom Legends-ийн уртаа DRS Gaming info авчаад буцаад хойш унаасан да. Хай хөрхний ороймон нэгнээ бадмаа бачлаа. Сайн хөрхний ороймон төрхий да. Ариг арин бол хаа гэсэн байна. Хай. За анх удаа миний cast stream-ийг үзэж байгаа хүмүүс их юм бол cast мөнзө гэсэн page дээр минь follow дараад өөр сайн тийш юу вэ? Усан дотор нохгож мөхөд тахчихна. Follow дараарай. Тэгээд орж ирсэн маань бүгдөө өөрсдийнхөө нормынхаа ширүүдийг хийгээд ороод ирээ. Манайхан ч бол өөрсдийнхөө хийдэг үйлдэлийг надад хэлэлт хийчихэд ороод ирдэг дээ. Ажил тараад орж ид байж энэ амардгүй штэ гинэ. Өө тийм үү. Sorry мөнзөнд би бүжгэнд орлоо гинэ уртнаас мөнгөтэй. За сайхан бүжээрээ. Тэрэнд ч одоо сари гэд надаас уучлах байгаа юу ах вэ? Дугуй унаа бүжиглэн алаа эс. Venom Legends Meta Power Донод хурд гарц ороймон гэсэн мань ороймонд сайхан амарч гинөө. Кастер мөнзө би габ штэ мартаагүй өстэй гин. Юу гэж мартах вэ? Би чамайг сайн габ сайн уу гэж хэлэх гэж байгаа. За яшигтай гэж бодоод болцсон шүү. За нэрнийх урд алмаз тавьчихсан байна гинэ. Иргэн ирснэ топ фэн болцсон байж та. Манайхан ч бүр альбаастай топынхаа бэж аваад амархан гастаа топ болох юм. High voltage jiggling айлцсан 3-ны бүрэлдэхүүнтэй. He only has one answer about me, man. That's the only answer he'll give me. We can't say it on the broadcast though. Өчтөр орой би бас каста дуусах тоглоно гэ. Бас чадахгүй бас нэг хэсэг байж агаад. If he says that, that'll be nice. Тоглосон бас нэг хэд сайхан үсээ. You know, that will not be like he's lying. That'll be straight facts. That's the truth. Yeah. But for now, share явдаггүй шүү guys гэсэн мэ. За манайхан өөрсдөө тэгээд яванда. Right now they're just shooting at some ghosts. Шагдар Бат 2 55 дээш шидий гинэ.
Donation 55 дэш ахиулъя гэж байгаа маа. Манайхан тэгээ өөрсдөө шеэрүүдээ гоё хийгээд ороод ирэх байх уу цаатал чинь. Орж ирэн шүү дээ. Зарим нь одоо бас ажил төрөл тараагүй ч гэдэм үү. Ажилтаа жиж магадгүй. Би топ болол угаана гинэ. Урт насан мөхтөл за. Топ угаалууд очиж шүү. Би ч гэсэн топ болчихсон юм шүү. Алмаастай болчих гинэ. Тийм байна. Манайхан бүгдээрээ сайн угаад баяр сайхан жанлаад цаг зүйл маань ороод ирсэн байдаг шүү. Сайн байна уу та? Оройг сайхан өнгөрүүлж гин үү? Ажлын хажуугаар өөрөг чинь үзэж цаг өнгөрөх юм да гэсэн маань иргэн нэрнэ. Одоо ажлын хажуугараас цагийг чинь өнгөрөөж өгч байгаадаа би бас маш баяртай байна. Бас хүнд бас тусалж байгаа юм байна. Найзад руугаа сент хийхэд шеэр орох уу гинэ. Орон шүвдээ найзад руугаа шеэрлээд явж байгаа юм чи орлох байх уу? Elementrix IT спортын уртлаасаа юм A1 Sport IC A1 Sport-ын тамирчдын инфог авсан уушаага IC-оо шахалтыг хийгээд явж байгаа. За яг уртлын Harry Potter дотор хоо болон Hitman байгааг IC эндээс инфо авсан, маш гоё инфо авсан байна да. Топ болчвол яах юм болоо гинэ далаа хаск. YouTube чанга байна уу? Labs дээр жижигхэн хасчих гинэ тийм үү? Labs дээр юугаа? Speaker жоохон хасчих юм уу? Микрофон амар чанга нөө. Dax Assault MABETEX-ийн лог дуусгаад авсан. I think the game is trying to make up with us. Нора би ирлээ гэсэн байна. Орой минь түргэн нэгэн дүү. Комл нэмэгдээд байхын шеэр яач манайхаа гэсэн байна. За мөнзөөс хар өнөөдөр үнэхээр их ажилтай л гэнэ баярхан их хоёр зүгээр дээ надаас юу нөжлөх угаад дэмдээ идэж одоо хүн ажилтай амьдралтай шүү дээ бро. Theater's game их MABETEX-ийг тамирч нэглэнэ шинж авсан гэхдээ угаасных нь уртлын дугаар хагарсан байгаа харагдана. Орой тараад үзнэ гэсэн байна. Тэглгүй яах вэ? Тэгээрээ. Either they can fall further back, disengage completely, MABETEX wait for the players from Dax to reveal themselves on the ridge, so they can try and find an opening that way. Дуу метр яг л таарсан байна байхаа уу гэнэ. Тэмүүлэн үүлэн бас топ болцсон юм байна. За топ болохоор яад юм гэж асуугаад байгаа хүмүүс топуудын хуваалцалтанд дээрх ерөнхийдөө өөртөөхөө албасны урлагийг өөртөө авчлаа гэж хэлж байна. IT спорт болон DRS gaming тулсан. За энэ дээрс IT спортын DRS gaming илнэт хийчих юм бол үнэндээ өнөөдөр нэрээ IT спорт чек хийцэнтэй бол ялгаагүй гэж ойлгож болохоор мөнхөд мөчөд төгөлдөр хаа мөн зүгсэн байна. Сайн уу? Мичтэй юу байна? Танжинусиста танилгүй авах те танилгүй авах уу? За найз минь сайхан ийш тийш нь шеэрүүдийг бол хийгээд өгнөстэй. Алекс Яргиатыг дуусгаж ихний кил 2 килээс IT спортын дахиад өргөжлүүлээд Killer White IC Alex дээр ногтоо өгсөн Killer White Delta нар за наадлын байшин дотор Killer White нээдэг атгаад зогсож байгаа бол Delta гадна талд нь снэклэд хөвтсөн байгаа. Alex дээр ногтоо өгсөн IC God-лес хоошо татах юм уу? Демартлес нь смоклад хүнээ барьчих юм байна. Асуудалгүй. Чиг болоо дөнгөрсөн хогч нь гинэ. Killer White баруун шахах гад байна. За баруун шахах гад яа Delta гинэ даамжтай орж магадгүй. A1 Sport-ын тамирч Hitman IC-ийн атласаас онж гэн ухна гэж шүү. Alex болон IC дээр нокдаун үүссэн A1 Sport. IC Sinister IC руу ирэхнээ Gajor багийн дээр суудсан. За энэ ч дуусгана гэж үзэх гээд ах шиг байна да. Шагдар Батар IC гэсэн байна. They don't analyze the situation until it's too late, and now with two players down on their knees. A1 Sinister. Өгнөд A1 Sport-ийн бол тим ч амир хатуу ширэн баг биш шүү дээ. IC Sport-ийн бол зөөлөн олц байх учиртай. IC мөлгсээр гаад баруун талынхаа cover-лоо гоё орж ин да. Уг нь Sinister олж харж дуусглаа. Sinister IC дуусгасан A1 Sport. Now finally securing the finish of IC. Sinister is going to smoke. A1 Sport-ийн хөшөлтийн артлын граундн дээрээс IT Sport-ийн нэг тамирч нэглэнэт болгож авсан. За байгалийн дараа бусан дээр буусан маа бид харж байна. Airdrop нь MJ 3-лагт машин гэн 7-таас 100 ширхэг. Исарын түргэн ар магазин 3-ын сэттэй буусан байгаард нь. За шинээр үзэж байгаа хүмүүс маань бүгдөө Caster Monzo гэсэн пэйж дээр follow дараарай. Флэйсаны центр Милта хот болон Shelter-ийн хооронд татж байгаа юм байна л да. Didasverse болон Start-ийн халдзаны тойргоорсон DRS Gaming тамирчид руу Start-д нэлээд амархан шахаад ороод ирсэн байгаа байдалтай. Хамгийн хоолоос George Paul-аас Wiz Club-ийн зөөр өн рүүгээ орж ирнэ байна. За TRC бол Bochin гэдлээс орж иж байгаа High Voltage School-аас нааш хөдлөөд ороод ирнэ. Өө мугаанууд вэ гэсэн мэд хөдлөө бол дотор. Godlike stalwart
3 players in the front of DRS and Stellar Esport-ийн тамирчин Милта хоттой DRS Gaming-ийн тамирчны яг хажуухан талд ирсэн. DRS-хан бол Giant-ыг алдсан байдیں۔ Datrax-ийн дээдлээс Stellar Esport за Shelter талаас гэсэн үг. Shelter-ийн шорон талын амнаас за нэг нь бол Shelter-ийн ягаан дээр байгаа юм байна. Эвэн бол гайшгүй гэсэн байна. Datrax Gaming. He's isolated all by himself, and Dax, that is the opening that they really need. За DRS Suarez-ийн Stellar-ийн урд rotation хийгээд өнгөрсөн. Эндээс суглуулчих үедээ Stellar-д action spray өгсөргээд Doug-тер top суулаад аваад үлдсэн. Эвгүй газар эргээр орж ирлээ дээ DRS Suarez-ийн. DRS Suarez-с нэг тамирчны тэмдэг хийж авахын тодорхой нүртийг spray дахиад суулаад авсан. Топ хөрвүүлээд нүрсийг тусаж киллж байгаа юм байна. Snix is Delta Stellar-ийн топыг артлаас нь ургасан. Топ дээр revive явагдана. Pika smoke-лаад хүний татгшин татаад revive хийх хооронд DRS Suarez-ийн Doug-ыг авах баг боломжгүй болов гэж би бодож байна. Айци хаан буучуу Shelter дээр буугаад уршаага rotation нэгэд явсан. Баасандарч Баска хаа орой минь төргий орой минь амралтын drive-тай сайхан өнгөрүүлж гинэ үү? Stellar-ийн бол сэндвичийн байрлал дээр байсан хിവэрэ гэж манай хоёр кастрын хувьд ярьж байна. Doug хүн рүүгээ баг руугаа чичирсэн хിവэр. Гэтэ Doug дээр revive явагдах боломжгүй. Doug-ийг дуусгасан Stellar top. Stellar Esport-ийн ихний 2 киллийг өөрсдөө хийгээд авчлаа. DRS Suarez-с 2 тамирчны илэнэт хийж авсан. Definitely in a big world of trouble. DRS Suarez-ийн яг зоргоо орж иртээ эвгүй байрлалтай Stellar-ийн тамирчтай байсан кемпийн уртуур эргээ налаад зоргоо орж ирсэн. Ерөнхийдөө маш эвгүй байдлаар зоргоо ороод ирлээ. Зүгээр шууд дээшгээ нэвтрээд дээшгээ шууд Shelter тал руугаа явахгүй байсан бол даа гэсэн бодолд хүрч байна. За Pleasant жижигрээд Shelter дээр татсан хിവэр Stellar-ийн top дээр дахиад knockout kill white өгсөн. Ганта урууга Какумоко Ди хаа гэсэн мань орой минь төргий. Ганта. За би Ганта гэдээ дуудлаа шүү. Топыг юм уучсан буцааж татаад Court оруулаад revive хийдэн. DRS Gaming Stellar Esport-ыг бол Милта хот дээрээс эвгүй барьчаад байгаа. За гэхдээ зүүн нь бол хоошоогоо Shelter тал руугаа жижигрээ татсан. Баг тамирчтай бол зоон руугаа эндээс ямар ч байсан хөлгөөний rotation хийж хөдлөх ёстой. Зэнхүү байгалийн 2 дахь драфтанд AUG 560 шиг 3 сеттэй Air Surfrazer-тай хамт буулсан. Уг огна хаа орой минь төргий амралтай дээр сайхан өнгөрүүлж гинэ үү. За Ruthless Aggressive version Smokey за одоо таарсан дээр Wolves яатлаас ниф авсан. 16 тимийн 55 тоглогч тоглолт өргөжлүүлээд явж байгаа. Санан дасаад байна. Акигаас гээд 2474 дэнэш орж ирсэн. За энэ эмэгтэй маань бас яагаад уншгаа болчоо Кириллээр бичсэн утгыг маань. Эхний дэнэш орж ирлээ. Маш баярлалаа Аки. За MABETEX-ийн баруун талд Datrax Gaming за зүүн талд нь Stellar Esport-ийн байрлалтай. DRS тэнийг юм хийлээдээ ингээд дуусаад DRS л гэсэн байна. MABETEX-ийн урд за TRC rotation нэгэд яваад өнгөрсөн. It would be more fun if that happened on Miramar. Then it's actually a one-tap dirt nap. Makes sense, yeah. But MABETEX, for now, inside a little bowel. And I am not a big fan of these positions. I told you the reason as well in the past. It's so easy to chuck a nade inside. And the nade usually turns out to be quite perfectly placed as well because it's a bow. And at the end of the day, the nade is going to come down to center. So these top positions MABETEX Baron Map Anifo насны хүрээгүйгээд оруулаагүй юу гэсэн байна. Дүүрэн цаг. За яг насны хүрээгүй учраас ороогүй юу гэж сайн мэдгүй. Anifo ямар ч гэсэн тоглохгүй байгаа шүү дээ. Datrax Gaming Shelter-ийн тосгон дээр за Silkase MABETEX-ийн volley дээр knockdown-ыг өгсөн. Wiz Background Map-ийн volley дээр knockdown-ыг өгчлээ. За Wiz Club-ийн бас баруун талаас орж ирж байгаа юм байна. Datrax-ийн Shelter-ийн тосгоны бүрэн эзэлсэн байрлал дээр дөнгөж ихнийх юм уу гэнэ Аки тэлгүй яг дөнгөж ихнийх шүбрөө. Stellar top Venom Legends-ийн Gangster-д knockdown-ыг өгсөн. За 3 дахь цааны шахаа явагдаад дуусаад 4 дахь цаанд татахад бэлэн болсон байна.
mentioned the trifecta of death. It seems like MABETEX has MABETEX fallen volleyball нь яг right in ийхүү the алдсан. middle of it. Baron Apex They have дуугаар lost тоглоод one цаашаа more үргэлжлүүлнэ. player. Apex and Baron, the sole survivors, well, the duo surviving for the team right now. Esports. За шилдэг шорон талын амны хай дээдлийн high ground буюу price-наас нааш уруудж ирдэг модны үлдэр яг дээр байдаг high ground дээр юм хөө зон центрлж татсан. Silly Sports баруун талын TRZ rotation-гээд явж өнгөрсөн. За TRZ болон Viz Club-ийн rotation давтчих магадлал өндөр. За мөн IC-ийн Viz Club-ийнхантай дайтах магадлал маш өндөр болчлаа. Price-ны хайдлын захаас 20% чиглэсүүлэн хийгээд орж ирж байгаа. Stellar дүүнер маань чек хийдвэл нагсан donation гинэ Aki. Sil Lucifer Trend гэлэн Jane-ыг олж хараад Scarlet Durex-тэй single tap гэдэг өгөөд эхэлсэн. Trend гэлэн Jane MABETEX-ийн Apex дээр ногтооныг өгчлөө. Мэ бивгүй байрлал да гинэ. Venom Legends Frag Boy Stellar-тэй Pika дээр ногтооныг өгсөн. Top хүрчлээдэд Venom-ийн Susan дээр ногтооныг өгсөн. Stellar-тэй Scry Venom-ийн Laser дуусгаж байна. Viz and Becker IC Godless дээр ногтоон. За мянгагаас good luck гэдэг 15 манд дээр нэшээ орж ирсэн. Маш баярлалаа bro. Найстай маш баярлалаа. Venom Legends хамгийн ихэнд буюу 1 kill point-тэй 16 дугаар байран дээр тоглолтыг их өндөрлүүлсэн. 15 тимийн 46 оноод үлдлээ. За Scry Domination буюу 3 дахь kill орсон байна. IT Sport Domination Scry 3 дахь kill ээжээ. За Scry нээдэр нууж байгаа 2 дахь kill юм байна. Зэскүүл дээр TRZ болон MABETEX-ийн залуучууд Skylight Mafia Ninja болон Mr. Boronor Price-ны хойдлын high ground дээр Dax Assault Silly Lucifer-тэй ногтооныг өгсөн. Lucifer-ийг дуусгах гэж шахлаа Spooky дотор байгаа юм байна. Аман дотроо. Мөнх наснаас хай орой мэндэ гэсэн байна. Орой мэнд төргий юу болж иргэн ихний map дөнгөж эхлээд явуулж ин залуусаа. 15 тимийн 45 тоглож өнөөдөр бол 3 ярангал маптай маш сонирхолтой мапуудтай ийм гоё тоглолт болох хууртай. Jackson Struggle дээр нокдаун үүссэн. Para хүн дээр smoke задлаад revive хийн. MABETEX-ийн тиг гэлтэй 15 дугаар байран дээр тоглолтыг өндөрлүүлсэн бол Viz Club-ийн Kiva DRS Gaming-ийн тоглолтод нокдауныг өгсөн. Дөрөвт зооны шахаа явагдаад талдаа орж байгаа. За зооны гадна талаа баг тамирчдад одоо зоорогоо чиглэсэн урдэшнийг хөдөлж орж ирнэ. Silly Sport-ийн Lucifer-ыг алдсан 3 тоглолт өргөжлүүлнэ. Spooky за шоронгийн shelter-ийн ам дотор нам noise cancel-сэн. Кэсэ DRS-ын дараачтай дахиад knockout өгсөн та Zaki өргөжлөд спрей өгсөн DRS-ын зүүн талаар rotation-гээд өнгөрсөн. За дөрөвт шахаа явагдаж ирсэн учраас баг тамирчид бүгдөө зоорогоо орно. Sil Zaki Kese Spooky-ийн аман дотроос яаж аавна вэ? Тэр жоохон хэцүү болчлаа. Учир нь бол Ruthless Aggressive Version тамирчид шорон талын аман дээр инхүү оток хийцэн сууж байгаа. DRS game-ийн 1 kill-тэй 14 дугаар байран дээр унж elimination болж байна. Dax Para-гийн атлаас Sleep Not spray өгөөд Park ногтлаад бас Spark ногтлаад Datrax-ийн Ruthless Aggressive Version-ийн баг линэдэд болох нэ. За таанаас high voltage assassin Malik болон шахаад гараад ирж байгаа. Dax-ийн үнэхээр сэндвичийн байрлалд орчлоо. Эндээс болол Dax-ийн дал авралгуу дээшээ гарыг гэхээр high voltage за доотлол логоомдаас нэг Ruthless Aggressive Version-ийн Dax-ыг ийхүү хэцүү байдалд оруулчлаа. DDS vs Snakes Wits-ийн domain-ыг унагсан. Domain бүр зөрүүлээд East дээр ногтоон өгсөн бол DDS vs Tech Kill-тэй 13 дугаар байранд elimination болж тоглолтыг орхлоо. 12 тимийн 37 тоглож тоглолтыг цааш өргөжлүүлнэ. За манайхан бүгдээрээ share гоё хийгээд ороод ирцгээгээрээ. Caster Monzo page дээр явуулж байгаа live stream анхудаа үзэж байгаа бол page дээр манай гоё follow дараад өгөөрэй гэж хүсэх байна. High voltage assassin Ruthless Aggressive Smoky дээр нокдауныг өгсөн Dax-ийн тоглолтноос 2 киллтэй 12 дугаар байранд орж хасагдлаа. Silly Spooky Sleep Not дээр нокдауныг өгсөн Sleep Not-ыг бүр дуусгаад авсан Silly Sports. Энкс Silly Spooky-г дуусгач байгаа юм байна. За Silly Zaki болон Kese-г дуу тоглож үлдлээ. За Smoke-ын дөр Энкс-ийн зөв blind spray явуулаад дахиад нэг моолог явуулсан. Энэ моолоод Энкс бараг л орондоо. Smoky гараад гүүчийн эндээс Zaki гоё олж харж та одоо багийн дээр Liquid-ийг суглаад авчих боломжтой. Zaki суглаад авсан. За Liquid сугарсан байгаа. Цаанаас нь Enkas Smoky зэрэг шахна. Kese Zaki Liquid-ийг дуусгаж киллнэ. Буцаага доошоо олох гол эвгүй штэ. Цаанаас чинь хоёр тамирчинд байгаад байгаа. Zaki Kese за зөөн шахаад хийсэн 5 цааны шахаа явагдсан.
low for Seal Esport to secure easy finishes on the opposition. Zaki Kesa шууд машиндаа суугаад дуушаа шахсан. Энкас зүүн талаас нь спрэг суулчгаатай харин өөртөө ч гэсэн зоорго орохгүй бол маш хэцүү байдалтай болно. Ruthless Aggressive Warriors 11 тим 29 талж Smoky High Voltage дээрээс нь суулаад авч байгаа юм байна. Kesag Энкас харж байгаа. Энкас Kesэд нокдауныг өгсөн Zaki артлаас нь Raw official за high voltage problem дуусгаад өглөө. Ruthless Aggressive Warriors 5 киллтэй 11 байранд дэлхийн талаар тоглолтыг орхон гарсан бол 10 тимээ 27 тоглож IC Alex TRC Atomic дээр гоё штэ Mad гэд баг нокрлоо. Mad гэд шатад явж байгаа. Яа, досол цастаг үлдсэн. Alex Mad гэдэг шахна. Mad гэд тэр нокдауныг өгсөн демо. IC спортынхан бол галыг бол одоо асааж идэг шүү. Одоо 4 kill point-тай хэдийгээр доо толож үлдсэн ч гэсэн kill-ийн тог 5 болгож авахсан IC спорт. Surprise нутрын гоо position-ыг эзэлсэн байгаа IC спортынхан. Start describe Wits in background-ыг дуусгаснаар Wits Club 3 kill point-тай 10 дугаар байран дээр унсан. За 9 тимийн 20-оор тоглож тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. Одоо бол Evan спортынхан бүтэн байгаа 1 kill point-тай Erangel Mafia rank тэргүүлж за баг тамирчдын тоглолтын бүрэн бүрэлдэхүүн бүтнээрээ учраас их rank-ийн 1-р бичигдээд явж байна. Elementrix Ranger-га алдсан 3-1 бүрэлдэхүүнтэй Starter-ийн Screen зөв за Smoker Blind Break явж ин да Precious. City Sport 3 киллтэй 9-р байранд дэлгэнэд болсон. Стал ордосын хүү ганц соло тоглож үлдсэн. 5 цоны шахаа явагдаад ердөө 20 секунд явагцаа. Scattered Mafia Ninja 22 киллийн тоглогчтой нокдауныг өгсөн. Яа, Electrix Yeta уутай Starter-ийн Scrag үүсэжлээ. Ийхүү Starter-ийн спорт 7 kill point-тэй 8 дугаар байран дээр унсан. 7 тимийн 19 тоглож тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. IC спортын дуваа үлдсэн байгаа бол Evan спорт бүтэн багаар одоо тоглолтыг full squad-аар тоглолтыг амжилттай үргэлжлүүлээд явж байгаа. Electrix Precious Flank-тэй жинхнээс малтар гүйжлээд Mr. Boro чаад нокдауныг өгсөн. 6 дахь зооны татсан за шахаа явагд хараа болоогүй. Гэхдээ Scarlet Gaming дээдлээ Electrix-ийн тоглогчдод Precious-ийг суулж авдуусгаж килээ бол 2 болгож аккуудад авсан. 7 тимийн 18 тоглогч шорон дээр монголчууд гэсэн байна. High voltage assassin Evan-ийн хоод нокдаун өгсөн бол Hitman Electrix биш шоулыг ноколж байгаа юм байна. Яа, тулалдж байгаа даймнаар шилжиж спек тийш нь шилжүүлэх юмсан да. Даа чин цаадлаас ирж байгаа broadcast нэр үнэхээр сони юм аа. Max and Beck хай гэсэн байна. Сайн уу? Орой минь түргийн амгалт өдрөө сайхан өнгөрч гинөө. TRC-ийн Mambo шахсан Alex яа, ямар гайхамшигтай drop shot вэ? TRC тэг гэлтэй 7 дугаар байранд дэлгэнэт болсон. 6 тимийн 16 тоглогч. High voltage багаар 5 киллтэй Jig-лиг алдсан 3-1 бүрэлдэхүүнтэй тоглолт үргэлжлүүлж байгаа. Гэхдээ центриг TRC тренд үгэлийнхэн гоё зэлсэн байгаа юм байна. За баруун захлаад Electrix-ийн биш авал нөхөрсөн биш авал дээр revive одоо хүртэл хийгдээгүй. High voltage Scarlet Gaming очоод мөрөхөдөө Electrix-с биш авал нөхөрсөн чигээр дуусч байгаа бол Yeta уутны хүү багасаа ганцаараа солоо үлдлээ. 2 kill point-тэй Electrix тоглолтод 6 тимд ямар ч байсан тунаад үлдсэн биш авалгаа барих боломжгүй биш авал дээр уусаа play on ирсэн. High voltage Malik-ийг Evan Sinister ноколсон. Assassin-ийн нэд мэдрэмжтэй очих юм бол нокдаун өгчих боломжтой да. Gashor үргэлжлүүлээд зөрөөд нээдэг атгаж байгаа Assassin-ийн нэдэнд дунсан хэлээгүй юу. Evan Sport Hitman ганцаараа соло үлдсэн 2 тамирч нокорсон байгаа. High voltage Praven дахиад тэр мод руу нээдэг явуулна да. Praven Tomoko IT гэсэн байна. High voltage Praven Malik дээр revive явагдаж байгаа. Evan Sport-ийн 2 тамирчнаа босгоод ирлээ. 6 тимээ 15 тоглож. За Price-н дээр байгаа IT Sport-ийн тамирчин дуу толооч бол дээшээ зоон руугаа өсөж гарч шаардлагатай юм байна. Sinister High voltage Malik дээр дахиад нокдауныг өгсөн. High voltage Praven Sinister уушаа шахаж байгаа. Praven-ыг гарч унах жахтан зөрүүлээд өөрийн Sinister дээр нокдауныг өгсөн. За үргэлжлээд Praven Hitman болон Gashor нартай дүүлтэндээ Assassin дээр дахиад нокдаун үлсэн Praven
But now they're dropped down to a 2-man squad. Problem за шууд уушаага шахсан. Also lost out one player. Problem шахачаад өөрөө уу болон болчлоо. Way too aggressive. Maybe should try. Эвоны спортын хай voltage problem-ыг унагсан. За. High voltage-ийг 6 дугаар банд дээр 5 kill point-тай явж байгаа дунсан. 5 тимийн 11 тоглогч. Эвоны спорт багаар 5 kill point-тай. За Elementrix-ийн Yeto уута багасаа ганцаараа сооло үлдсэн байгаа. Эвоны спортын 3-ла тоглолт өргөжлөлтөнд за IC спортын дуу тоглож Skylight Game-ийн бас 3-ны бүрэлдэхүүнтэй. Диамо Alex нар Skylight-ийн тоглогчтой тулж байгаа юм байна. Alex нар нээд оржсэн 50 damage үзүүлээд дамжсан. За Evan Sinister Trend гэхлэн Jane унагсан. За гол тулаан бол IC болон Skylight Game Trend to Kill Evan спортын тунд явагдана. Энэ тулааныг бол зүгээр захаас нь чимээг уган снеклээд ажиллаж байгаа хүн болол мэдээж Elementrix-ийн тамирчин Yeto уута байгаа. IC Demo Alex багаар 8 kill point-ийг IC спортын IT спортын чикен болох боломж байна уу? Trend to Kill Legendary ногтай нүгсэн амжилттай ногчтэй. Баруун талаас Legendary нугсан баруун талаас Strain Snake-лэд явж байгаа Demo олж харсан л ахс та шууд дуусгаж kill 9 kill хийж авсан. Trend to Kill Jane басаад ирсэн. IT спорт 9 kill point-тэй. Evan Esport 5 kill-тэй 5 дахь банд дэлгэнд тассан бол Elementrix-ийн Yeto уута бас дуусж байгаа юм байна да. Үгүй байна. Yeto уута дөрөвдөө Jane-ийг унагсан. Trend to Kill 7 kill-тэй 4 дээр унсан бол 3 тимийн 6 тамирчин. За Elementrix-ийн соодо тамирчин Yeto уута. За Skylight Game IT Sports Skylight-ийн бол 3-ла тоглолт өргөжлөж байгаа. За энэ 3 тоглогчийг яаж elimination хийж авах вэ? IT Sport-ийн бол одоо энэ 3-ыг л цааш нь харуулж байгаа бол Chicken бол зүгээр зөнгөөрөө итгэн байна. Зоны центрик булаадах хизүү позишнийг эзлэх одоо тийм хизүү даалгавар баг тамирчдын өмнө тулгарсан. Yeto утаг Mafia Ninja харсан байлгүй дээ. Mafia Ninja яг зүүнлэн модон дээр Elementrix Yeto утаа снэглсэн байгаа. 8 цагны шахаа авагдаад эхлэхэд ердөө 10 секундын хугацаа үлдсэн. IT on fire гэсэн мэн still birds. Манай хоёрын байрлал бол үнэхээр гоё юм гэж би харж байна. Elementrix-ийн Yeto утаг Skylight-ийн цаанаас нь дуусгад гэмаа гэхэд манай хоёр бол яг энэ хэсгээр бол цааталтаа хаагдахгүй гоё налуу дээр снэглсэн явж байгаа. IT go гэсэн маш шалдаг бат хоёр. За IT-ийн чиг идэлж гээл манай ид чинь бас гэхдээ Skylight Gaming-ийн чиг идэг магадлал 54% гэж зааж байгаа аргагүй хүний илүүтэй байгаа штэ Skylight Gaming. Skylight Mr. Border Mola орж исэн. Mola-наас гэхдээ Mr. Border бол зугтаа дамжиж байгаа юм байна. Elementrix Yeto уута одоо бол үнэхээр чив чимээг үнэхээр noise cancel гэж юу байдгийг хийгээд хөвтөж байгаа тоглож. Оройн нэмэндээ гэсэн маань баасан чивэн ганц зүг сайн байхаа орой минь. За нормынхаа ширийг хийгээд ороод ирээрээ заа ёо гэж. Ихтэй мэф явагдаад дуусч байна. IT спортын доо тоглогчид үлдсэн чиг гэдэг тун ойрхон. За гэхдээ Skylight Gaming 3 өний бүрэлдэхүүнтэй тунаад үлдсэн. Elementrix-ийн Yeto-даг Mafia Ninja олж чад зүр нээдээр дуусгачих нээдэг шидчих. Yeto elimination болсон. За ингээд хоёр тимийн 5 тамирчин бай 3-2 дүүлэг IT спортын тамирчдын эсрэг Skylight Gaming Mafia Ninja-гийн нээд Alex дээр орчлоо. Mafia Ninja 2 дахь нээдийг явуулсан. За ингийн бол байдал хэцүүтэй. Alex-д дуусгаад гэсэн 3 шиг дүүлийг демо хийх ёстой. За 2 дамжлаа. Зянгад Skylight Gaming хамгийн ихний map бол Herangel дээр хийх Chicken Dinner install чадлаа. Багаараа 956 damage-ийг үзүүлсэн 5 kill point-тэй 20 оног цуглуулж чадсанараа overall rank-ийн 5 дахь байран дээр. Skylight Gaming-ийн тоглогчтой хувьд бол team чиг хэцүү тайныг хийсэнгүү. Ер нь бол яг хоо зүгээр зооны центрик шоронгийн дээгүүр хайгам дээр артлаасаа дөрвөн башин талаас эзэлцээ явж байгаа л сүүлийн мөчүүд бол IT спортын тамирчтай л туллаа. Энийг бол нэг амар чанартай чикен гэж би бол бодохгүй байна. Замд явж байна. Богдан хүрээ орохоор гинэ. Яа тийм ба. IT let's go гэдэг. Let's go гэж IT спортын чиг идэж хараахан чадсангүй 2 дахь байран дээр унсан. Гэхдээ placement point болон kill point-ороо эхний map-ын match rank дээр тэргүүлж гарч ирэх баг. IT чадсан гэнэ одох тэглэв авах үвтэй. Ер нь бол чигний дата 2 дахь байр гэж хэлж болно. Placement point болон kill point-аар 1-р байраар гарч ирж байгаа. Минэд бас л ганган ярих юм гэнэ уканаука ши амжилт гэсэн байна. Баярлалаа найздаа. Ажил амжилт сайн бидтэй. I mean
They will definitely need those points without a doubt, Johnny. But as we do continue our conversation. Гэхдээ ер нь бол их сонирхолтой Irangel Mafia зоон татлаа гэж би бодож байна. Irangel Mafia зоон одоо шоронгийн наадлын high ground гэдэгчтэй. MJ шиг л явж штэ. Морины тайлбарлагч шиг гинэ. За. Арин бол IC go гэсэн мэ Шагдар Батраа IC онц гэсэн байна. Зя манайхан шинээр үзэж байгаа хүмүүс мэ Кастер Монцог пэйж дээр манай фоллоу дараарай. За тэгээд дээрэс нь миний каст тань таалах юм бол гоё олон группээр шеэрлээд илүү олон монголчууд илүү олон баг тамирчид оролцож байгаа энэ сайхан PMPL илүү олон гоё дэмжиж тамирчдынхаа фэн бейсийг бас өсгөхөд хувь нэмрээ оруулцгаая гэж би уриалж байгаа шүү. Зөөдөр бол 5 мапын тулаан мэдээж 3 Irangel нэг сахаг нэг Miramar-ын тулаан явагдах болно. Хамгийн их Irangel map-ийн Scarlet Gaming-ийн Chicken Dinner өндөрлөө гэж. Сэтгэл хорогдоод болдоггүй. Манайхан ч баялтаа тэгээд нөгөө орч ирцгээчээд бүгдөө гаарчиж болохгүй яаж ч болохгүй. Үнэхээр зарим нь одоо өчтөр болоод шинж чигтэг цэндатын тулаан нутгийн дүн тэнд бөхөрөндөө тоглох хийж байгаа. Үнэхээр PUBG Mobile тооллыгаа үзэхгүй бол байж чадахгүй бүр энийг үзээд сууж байгаа хүмүүс ч бас зөндөө байсан. Пастор гэдэг чинь ийм л байдаг да. Сонсонгоо ойлгоод байна шүү дээ би гинэ. Баярлалаа нэ цайртай шүү. F in the chat, ladies and gentlemen. That's the name of Зэн Укана шиг гэж манай найз болвол одоогор гэдэг Шведэд амьдралдаа Jacofor гэж кланы лидер бүсгүй. Би ч одоо Монгол улсын кланы лидертэй яаж яах найз. Дугуйтай явж гин буруу бичвэл sorry гинэ. За чи тэгээд ч одоо дугуйтайгаа бүжгэнд орох гэдэг юм уу яах вэ? Гой хоолойтой шүү миний найз гэсэн байна. Чимко маш баярлалаа. Найзтай баярлалаа. Ямар ч гоё магтаалын үгийг үлдээж урам зориг өгд юм дээ. Замаасаа хараараа гинэ дугуйтай явж гин гэсэн чинь нөгөө хүн дээр маань Укана ши реплай хийгээд аваад ирсэн. Дугуйтай явсараа гал PMPL-ийг үзэл дуусчихдаг хүн шүү дээ наадах чинь. Тэгээд намайг тэгээдсэн шүү дээ. Дугуун дээрээс лайв үзүүлдэг хүн юм аа өөрөө гэсэн юмсан аа. And you're getting challenged for a battle. You cannot just stay quiet. You cannot just, try and play passive. No, you need to fight back. You need to hold your position down. Гэтэл Scarlet Gaming бол өөрсдийнхөө бас нэрийг хөөрхөн дуулгаад л яваад байна те. Double check хийдэл, эхний map дээр check хийдэл. It was key that fight against high voltage because гадaan үлдээгээд орно гинэ. За юу болсон? Ахаад гарчаад ороод ирлээ мөнхнээс нь насан. Юу болохоо за IC Sport-ын тавьж Alex-ийн хувьд энэ хоёр Irangel map-ийн MVP толгойч шалгарч байна. Тоглогчид 847 damage 5 kill point-тэй үзүүлсэн. 490 эрүүл мэндийн тусламж үйлчилгээ 3 knockout-ны headshot-тай тоглолт үзүүлээд их хүн MVP толгойчоор нэрлэгдэж байна. IC Sport-ын чиг гэдэг чадсангүй Scarlet Gaming-тэй 3-2 дүгээлийг хийгээд тэгээд 2 дугаар байран дээр унлаа. Гэхдээ IC Sport-ын тамирчдын энэ матчаас цугласан total point-аар л угаасаа чиг хийсэн дайны point-ийг цуглаж чадсан байгаа. Alex Artlas Trent гэхэл Jane IT Demo High Voltage Assassin Starter-ийн top member-ийн Flare Focused шалгарч байгаа юм байна. Scarlet зэгүүн бас сайн баг гинэ одоо. IT мундаг байлаа. Яг энэ шигээ 4 матч тоглолцох. Нэг эвэ forever гэж байгаа биш. One ever гарлаа гэж үгсэг юм. Бавангийн Орс үзмээр байдаг, PMPL үзмээр байдаг хэцүүн баяасаа хаа гинэ. Тэгээ одоо яг энэ цаг мөчид бас Баваны пэйж дээр маань Баваны Монголд болж байгаа Октын лигийн одоо лангийн лиг стэйжний тоглолтод өнөөдрөөс эхэлж та бүхэнд хүрч эхлэж байгаа. За хамгийн олон киллийг IC Sport-ын тамирч Alex 5 киллдээсэн бол хамгийн өндөр дэмэжийг мөн Alex үзүүлсэн. Хамгийн олон ассистыг Scarlet AG үзүүлсэн бол Alex 490 эрүүл мэндийн тусламж үйлчилгээ гэсэн. Комент уншаад байхад бичээд баймаар санагдаад байх юм гинэ. Хуучны DRS юм чинь хуучны хоржин замнал байгаа айлгүй дээ гэсэн маань мөнхнээс нь насаа. Тэгээд найзыг нь бас нөгөө Мики
Yes, this is the most Хотын tactical лигийн we've нөгөө seen. кастер хийгээч гэсэн Астер таар ILC is ижлээ хийчих all гэсэн чинь about that яг үнэ aggression, хэлэхэд and I найз think надад that is why PMPL Demo ингээд also got picked үнэн up, ч because зөв in the зүстэй previous зориулаад season каст he хийгээд was one of дуусгачмаар the most байна. Тэгээд aggressive players дуусгахаас гадна inside бас of the нөгөө lobby, apart from IHC and Мансуу from нокаутын Big тэмцээнд бас манай Монгол So 5 баг it is тамирчид going to be орж байгаа. important Тэрийг for him өргөжлөж to хийх keep хэрэгтэй. up IC with the Sport-ийн pace, because 21 he point does do эзгүүлсэн. that sometimes. Skylet But Gaming 20 it pointтэй, is also Trend going to be Liquid important for 15, him to keep the Elemtrix person that 14, reigns F1 in Sport the rest of the 11, squad High in a Voltage few 9, moments, Stalwart because 8, otherwise за if they CD keep Sport charging 4, and if they keep Didas running Warriors 1, towards those MABETEX spikes one 1 after kill the other, pointтэй there энэ is хүн going to be a 16 moment where they дахь are going to матч run дээр into two teams унсан at the same байна. За time, and тэгээд they're going to be түнхүү outnumbered. биднэрт highlights I моментод mean, speaking of харагдсны getting дараа outnumbered, Skylight's нийтдээ gaming has 16 most дахь amount of байфын mana дараах buying байдлаар there, баг and тамирчдын that's why overall they pretty much ranking came out on хэрхэн top. And those шинжлэхдэх вэ nades гэдэг нь from гарч the side ирнэ. of Mafia Ninja were just perfectly placed, but still, Энийг at the end of the үзчихэд day, they баваа нь really үзцгээе they гинэ. didn't Sorry really буруу get a lot бичиж of хийж гинэ elimination яа. points, only 5 elimination Зис points, and that's нэрээр gonna байсан be бол 20 гинэ points. Габи So хувьд. that's why ITC Манайх found ер нь themselves ихэнх нь бас first тэгж spot in the match боддоо rankings, шүлээс which is Зис understandable. нэрээр байсан IC бол were just IC going all guns Sport-ийн арай blazing. өөр мөр байгаа This юм is what гэж they're known for. But I see, man. бодд юм This байна. is something Ер нь I бол literally called as хуучны soon as I Зис saw him нэрээр in байсан that бол spot. нэрээ өөрчлөөд And I баг pretty much just guessed the шал өөр future. I орчлоо was ухааны like, юм яриа да. okay, this is doable. It is not impossible. A1 Esports is in front of you, and from what I've known, A1 Esports, they like to shy away from the fights, even if IC could have taken Гэтэ that Вик fight. нэг бодох юм бол And if Вик you would have 2-ын been the first тоглолтод man to take ерөнхийдөө that нэг fight, or юм at least find a шал knockout, өөр then өөр A1 Esports would have been pushed into a state одоо of нэг юм discomfort. surprise тоглолтод But болоод then that байгаа was not таахын the дэж case. хэлдэг чинь IC Вик took a нэг couple дээр shots, бол he dealt a F1 decent amount of Sport, damage on one Skylet player, Gaming ч gave гэх his юм уу. position away, and then he Иймэрхүү got баг knocked out тамирчдад later нэг on. тийм And I амар literally said, гоцгойд if ерөөсө IC гарч gets ирээгүй knocked байсан. out, Одоо бол this is going to be really Вик 2 troublesome ч одоо for the ингээд players of дуусчаар IC. тоглолтын And then ерөөхдөө the rest of the 50% players needed to back арт away, 'cause хоцорчлаа in the гэсэн front үг. was DRS. Yeah, I mean, completely perfectly explained over there, because they only had За one манайх possible үзэж байгаа хүмүүс option, just бүгдөө get Наомийнхаа rid шеэр of эдийг the хийгээд ороод teams ирж in the чинь back Бачулуу line, Вайна which хайчсан болоо which were high 200 шеэр voltage хийжээд ороод and ирдэг хүн A1 шүү дээ уг нь and цаадах B, чинь. and then you Нэр нь get to дочор focus би on the гэсэн front. байна They нэр were дээр playing ка. literally quite close to the edge of the Reaction аа дараараа final тэгээд circle, and it would урамшуулж have been дэмжих very өгсөн difficult had бол one of these teams stayed дэнэ alive. High шилгээж voltage болно DMJey шүү. and Skylet the Mafia players of Ninja A1 гэнэ and B Dylan took гэсэн care of Ята them утаг quite дуусгасан. nicely, Ята утагийн and гэтийн инфог from аль ч there on тавцсан out, байсан their тоглож plans та уг нь went бол awry. The entire thing that I think, as you mentioned, За 16 матчын дараах хөлөр баг тамирчдын overall ranking Skylet Gaming 3 бээр дэше ахиж 140 оноотойгоор инхүү ranking 1-р бичигдэж эхэлсэн бол High Voltage 1 бээр ухарч 2-р унлаа. Stallart 3-р байрыг 136 оноор хадгалсан хэвээр IC Sport-ийн 6 байр дэшилж 6-аар орж ирсэн. За F1 Sport 4 байр дэшилж 7-оор орж ирж байгаа бол 8 дээр MABETEX 2 байр доошлсон. За тэгээд Didas Warriors-ын байр ч гэсэн хоошоо унсан гэсэн үг. Stallart Sport IT MABETEX гэсэн манай Монголын 3 баг тамирчид ямар ч байсан 9-өөс доторх байран дээр их хүчсэж байгаа бол хоошоогоо 11-12 лоо Didas Warriors унсан байх хэрэгтэй хаа. Зүгээр IT одоо үзүүлээд өгөн цаад болчихно гэсэн байна. Зис нэрээрээ байсан бол дэлхий багтна гинэ одох. За DRS Gaming 3 байр даашилж 11 руу унсан бол Didas Warriors 2 байр даашилж 12 дээр. За CD Sport-ийн 1 байр даашилж 13 дээр ирмэлэгдэж байна. За үндсэндээ бол Монгол баг тамирчид 5 баг тамирчид нь 13-аас татгшаа байрны дээр инхүү overall rank дээр чигсэж яваа харагданаа. За тэгээд Elemtrix 2 байр даашилж 16 орж ирсэн. They were built different yesterday. But today I think Тэгсэн айгу уйг байна. Учир нь гэвэл Магашийн 5 мапын тоглолтын дараа шууд эхний топ 12 багийн тамирчид бонус point ивлээ 12 багийн тамирчид маань Livik map дээр өрсөлдөнө. 5 Монгол баг 5-аа ороосоо гэж би хүсэж байна. 2 дахь map Miramar тун утгаа 2 дахь map-ийн онгоцноос болно. 26 оноо дутуу байна штэ. Юу байх вэ? Гэлцэл адил гараад ирнэ манай монголчууд гэсэн байна. Энэ бол нэг бас асуудал биш л дээ мэдээж гайгүй. Teams aren't going to be able to put those numbers up on Erangel. And same thing is kind of sort of done with Miramar as well. Sanok is the only map that brings in the variety and that really does kind of challenge these teams as well. Айц баг чекинг гэсэн маань тэмүүлэнгийн аав тэгэлгүй байх уу? That means a lot of RNG included. Yeah, a lot of RNG is going to be included inside of the game. But with that being said, I mean, Sanok is also one of the stronger maps for all the Mongolian teams. We have seen them put consistent results on the board.
talking about IHC, talking about the lads from Godlike Stalwart, even the Warriors have always been consistent on this map in terms of getting those elimination numbers up. So За it'll хоёрт be мап quite Мирамарын interesting to see how тоглолтод this game is going to Тонгод go. гойдол анхаарлаа For хандуулнаа. the other За squads IC that are баг competing with them, чиг хэлсэн байна. especially Ер нь бол High чигний Voltage, дэйтэй I think this хэлсэн is л going to be a та. massive hit for Чиг them хэлсэн because they багаас are нэг not going to be point playing this хэлээ game буюу 21 easily, point-тэй ladies and 16 gentlemen. матчийг We'll be sitting out of this өндөрлөсөн. game, and Group E will be the group returning to the playing 16. За энэ So Week 2-ын тоглолтууд маань 11-ний Two will get an opportunity now үргэлжлэн to өөрөөх perform нь бол along магааш with орой Janmara and үргэлж Gremlins дуусаад Lock. 20-ны хүртэл Two PMPL-ийн teams that are тоглолтууд struggling from завсарлах Group E байгаа маа are 9 сарын Night хугацаанд Two and завсарлана. Janmara, and they're not Тэгээд in the good үзэг spot. хөнгөө Gremlins жоохон Storm нэг was хэсэг struggling эвгүй as авах well, бах гэж but then they бодож have исэн a чинь habit ашгүй of having Монсон that нокаутсан one good тэмцээн game every single day that 12-наас keeps them 15-ыг in a дуустал fighting 4 position for өдрийн top турш four. үргэлжлэх That юм has байна been the лээ. case Тэгэхээр up 15 until now, хүртэл but ямар ч that's байсан how Монсон it's going to go нокаутсынхаа eventually. тэмцээний хэдүүлээ бас үзэж Imagine there's сонирхно. one of those teams Тэгэхээр бас that is үзэх just юмтай like байгаад really байна гэсэн үг. struggling and you always just see them barely Одоо qualify, Stellar right? Chicken Going Dinner to гэсэн 12th байна. spot, Одоо or аль нэг 16th баг манай spot, and then in the Chicken grand тэгэл finals, they just завсархгүй absolutely хэлсэн pop off. They байна. just go Super Лав ингэж Saiyan mode, лакагаас and they гэсэн just байна. start Сайн байна уу? going Оройн ultra төргий instant mode, Castro and they Monzo just page start дээр popping байна. off inside Follow the game. That is дараад happened ирээрэй. once in the Тэгээд past. I've хэрвээ seen миний that каст happen. So, тайлбар тань yeah, there is таалагдж a байгаа юм бол possibility that бас can happen. өөрийнхөө But чадах чинээгээр шеэр again, хийгээд өгөөрэй гэж with that хүсмээр being байна. said, it's time За to make бүр predictions таалагдаад again. байгаа юм I'm бол gonna rub it on your face намайг once again, Johnny. урамшуулж Look тань at that шилгэж number. болно Okay, шүү. There's no Тэгээд number right there. Сталарт I mean, it was just a байрандаа while гэсэн ago. байна. It was shown, but not anymore. Манай хэдэд тоглолт эхлэх юм бол муу Now the чигийн upcoming болонууд game андуурч in ирээд which group агаар is самартаад л gonna угна see шүү that дээ this юм уу Skyline's game is not төлгөнөөд gonna гин either gonna хүлээ play болтоотор TRC, and энэ High муу Voltage ярддаг хоёр мөр And, юу ярьж something I байгаа л really та wanted гинэ. to speak about, and I always keep on forgetting Энэ about хоёр одоо prediction дэвшүүлэх гэдэг нь одоо нөгөө энэ map дээр ямар баг тамирч чиг гэдвэ гэдэг өөртөөхөө таамгийг дэвшүүлээд явж байгаа. Тэгээд Johnny хувьд бол 5 зөв хариултыг хийсэн бол Necro-гийн хувьд бол 6 одоо зөв таасан байгаа. a lot of chance to try and capitalize. Yeah, we saw the same thing happen yesterday with the players from Wizards Club, where they had 2 wins back to back, and then the third game is where they were supposed to sit out, and the momentum was just lost. They were struggling. Манто оромог хоёр гинэ тэмүүлэнгээ ав яана. Very important for Манайх зөвхөр гадаадын хоёр кастер шууд хочоолгоод явчлаа шүү дээ. Манто оромог хоёр гинэ. They just make sure they play to bring the momentum back for themselves. But prediction for this game, Necro, I have this saying, you know, everyone has this saying. When in doubt, go with God like Stalwart. What? Everyone? What? All right, you know what? I'm gonna go with their counterparts, their clones, the Warriors. Divorce чигийдэн гэсэн байна шүү дээ Necro. Who's got it better this time inside this game? You know, you went with. Оромог нь жоохон шарцсан юм уу даа гинэ. Let's find out how things are gonna be. Тэ амар царайдаг манто оромог хоёроос тээ. Энэ хоёр харин манайхан даам сайтыг нь тэглэгээ авах уу? Үгүй зочин хям зайд сойрох хэвчээ. Тэр эспорос одоо Батара чекин гэсэн мэн дагаад ирж таавка. За ингээд Miramar map-ийн онгоцны нэстийг хэлсэн тоглолтын тайлбарт орцгоё. Starting all the way from somewhere on the bottom right, and yeah, it is starting from Impala towards all the way Valley Del Mar. За Impala-гаас Voltel Marlo чиглэлтэй онгоцны нэслэг. Tilted all the way down south, and this is going to push teams outside the comfort zone, and this Сталарт 1 дээр IC 2 дээр орж ирлээ одоо гэсэн байна хэлцээгээ. Let's go. Тэмүүлэнгээ за одоо гал гэсэн. За тэгээ баг тамирчдынхаа гал гарсан тоглолтод үзье да хэвлээ. Ихмээ хай май ана гэсэн байна. Сайн байна гин дүү. Амралтын өдрөө хайттай өнгөрүүлж ээж байна нөө. Fight for Elposa, but let's see what the game plan for the teams is going to be. Necro, since you have gone for a pick on Тэгтэл бас манайхнаас хүмүүс дутуу байна. Та нар бол ажиллаж байгаа хэ манайхан бол баг тал нь орж ирээгүй ш. Байнга нэг орж ирээд байдаг хүмүүс юм бол тал нь л одоогоор алга байна. Окогна хай. Тэгээ ахтай цаад болчмаас өнөөдөр амралтын өдөр ганц оролдож байгаа амралтын өдрөөс тэгэл бас релакс хийгээл те. За D-Dice Wars алаад өгөөрэй. Win chicken dinner гэсэн хүлээ болтоо тэр за ерөөлө баторшгэ. To drop towards Los Higos, I believe, and that's the perfect choice right there. The circle towards the southwestern part of the map. This is going to be a fun game. Oh, this is not a circle that you see a lot of times, right? Quite a rare. За Los Higos центртэй тоглолтын тойрог татсан. За энэ зооны центртэй тойрог ерөнхийдөө ойрын хугацаанд татаагүй штэ гэдэл манай хоёр гайхаад байна. Пүрэн пүнэ за мэндэ гэсэн байна. За орой минь төргий. Сайхан амарч гинөө. Мууд үгүй яаж энэ анфренд хийгээд павж байгаа гинэ. Павжи нэм чинь юу юм?
Тийм байна. Захын хуш модноос ахуулаад гинэ. LMTX ажуудал жанмаар eSport босон DDS on top currently high ground руу rotation хийж явал зогсчих юм. LMTX Orange бол яата уута. Мантон буусны мах гурал 2 гээд л ойлгочих гинэ. Азгүй саруул бас байхгүй байна уу да гинэ. Цаад бол чин таазаа хөдөлгөөд явж байгаа ах та гинэ. Шоудаж байгаа цаад ид чинь би бас тэгж бодож цаад ид чинь яг шоудад ганц нэг юмний юу мултлаа те. Бүглөө мултлаад яваах та. Цаад бол чин бас зүүн талын чихэн хангиж байгаа илхүү те бид эдэг муулж байгааг мэдээд. Elementrix January Sport-ийн уртлаа хайганд нэр гой байрлал дээр гадарсандаа биш бол they will be extremely careful with how they approach the situation, but Vishal from behind the ridge is going to look to find the opening, but it's not going to work out as Elementrix thought. All the noise, all the commotion. За албаас нь topping нөгөө diamond-ны badge авсан хүмүүс бол зүгээр өөрсдөө топод уулзсан албаас нь уралдаа гэдэг ойлгочоорой. Дэс бол юм хаагаад луу хийхээ гинэ. За мэн гэсэн маань отгоо сайн уу оройн төргий. Амралтын өдрөө сайхан өнгөрүүлж гинэ үү? I think Janmara they are going to utilize this breathing space to just back off. Yeah, that's what they should exactly do. I think so, because challenging a fight this early on, yeah, I don't think so. It's a good idea. Эхний 1-2 зон, 3 зон ерөнхийдөө баг юм шүү дээ. Зүгээр сайхан loot rotation явдаг зон дөө. They're on a struggling phase as well. So both these teams cannot afford to fight right now. They need to take a little. Саруул охин хайж яваа гинэ. Саруулын зүүн чихэн хангиж байгаа ах та. And as I mentioned, Elementrix is a really good team. Power grid дээр Elementrix precious. But they're kind of struggling when it comes to the aggression. Та нартыг манай саруулт нэг эмхтэй хүн олоод өгчихгүй бас. Тэгээ манайхан ч октод цөөхөн л дээ тий. IC нэмэх харамта winner chicken dinner хийх гээд байхад хаагийн хайчив гинэ. За хаагийн сурсан хүн байна шүү. Мэдгээ. Цаад ч өнөөдөр бас ууцсан байж магадгүй. Байвал цаа чин зүгээр юунаас хоцрохгүй. Би ирлээ. За юу болчихно гэж хаа хуваа гэж ороод ирж цаадах ч уугна. Харин айгу ч юм уу хаагийн алга бачлуу ваны алга байна. За өөрхийн алга байна. Нөгөө чимэцрэ отгон баяр алга. On the other side, Wizards Club on our screens. Wizards Club. Back redactor was the main keyword. Close to A1 Esport as well this time. Зяах удаа намайг үзэж байгаа лайв стрим нь үзэж байгаа хүмүүс бүгдээр гоё кастер мөн зэгсэн пэйж хуудсан дээр маань фоллоу дараад өгөөрэй гэж хүсэх байна. Жинжэ би юм ба хаа оройн төргий сайхан амарч гинөө. Хагийн хаг нааж яваа гэнэ харин тийм ахгүй цаадгач. Дараа нь хэрэг юуг нөхөж үзэл комент нь уншигдах хэлээ. Хэдэлээ байхгүй хүмүүс бүгднийг бүр шоуч юм болгочлаа. За би хараа шүлсэндээ ахтц чинь ёо ямар амар бэ. Тэгэхээр чи хуваалцсан гэдэг үлээ яа нэгдэг л шүлсэндээ ахтц чи яах вэ? Энэ гурав нийлээд ууж байгаа юм байна да гэнэ. Намайг байхгүй бол дурсах уу гэнэ. Дурсан штэ. Манай ганц эмхтэй хаана ангил би шууд дурсан шүү. Ганц анхаалын нэг notify гэж бичээд байгаа дурсан маш баярлаа. Одоо бас дурсгал ахтай гинэ тэмүүлэнгээ ав. Нэг цаана шахаа явагдаад талдаа орох гэж байхад баг тийм шиг rotation үргэлжлүүлсэн хэвээр ямар нэгэн дайм байлдаа war үүсээгүй. За дээрээс guys болон дээрээс warriors-ийн тамирчдын байрлал маш ойрхон зайтай. Хуваалцаарай, хуваалцсан штэ гинэ. Тийм үү. Би саяста яг амар ярьж байхдаа та нар ажигласан. Хаалн дээр шүлсэндээ хахад алхаж байна. We're just waiting to see what the decision. Политлаа эдхний хаа гэнэ ирхмээ. Би ч одоо нэр орой хоолоо сэдэг л агалтаа. Турах гээд жиндээ орох гээд It should not be too difficult for them to Today's Warriors into the matches today. This is their first game of the day for the side The of Warriors гэж манай хоёр дуудаад идэм билээ нэрэг. Where you have ample amount of time in the early stages of the match to decide how you want to play it based on what the trajectory was like and where the circle is. Нөгөө бүжинд дарах гэж байгаа юм чи буцаад аваад ирсэн байх юм.
up until a few moments ago. Ажиглаагүй сонссон гинэ. За. Яа. Ганц газар гээхгүй хүмүүс шүү дээ. Та нар ч бас л. Let's see how these teams want to play this one out. Дугуйнанга бүжиглэнгээ PUBG Mobile үзэж байгаа шүү дээ. Бас л зарим нэг нь. Үүнэ Universal юм аа. I mean, Deadeye's guys is in the clotheslines, and this is what has been happening between these two teams all the time. Is Deadeye's guys and DE Warriors. T2K, Legend Sanders, Jane, Suyog. За Suyog мөн одорсон байна шүү дээ. Suyog бол тренд гэж энэ багийнхаа ерөнхийдөө эзэмшигч гэж явдаг. How things have been looking like between the players. Хаги саруултай хамт явахаа гинэ. I mean, they are moving close to Montenuevo. Бүжиглэн дээрээ There's IC waiting, and we know what. Бүжгэн дээрээ үзэж штэ бро гэж юм аа. They see a team in the front, SNS, they see a player in the front. They would just not care anything about in the world, and they would just straight up push on them. This is going to be quite a Legend-ийн баг ямар амар дэмэж ба шатаад яваад ирлээ шүү дээ. It is on fire. Ghost Rider. Зүгээр шатж байгаад орж ирдэг нэс. That meant so cool. That Ghost Rider in this game. Oh yeah. What we have Legend. It was enough. Өнөөдөр амарч байгаа болохоор овоо бичиг завтай байна штэ гэнэ Тэмүүлэнгийн яв тийм үү? So you're saying Ghost Rider's a legend? I mean, isn't he? I mean, he's not really a superhero. Манайх орн хэдэн хүүхдтэй хүмүүс байна. Yeah, but he's pretty Зөв awesome. хүүхдгүй ч одоо яах вэ? Зөв хүүхдтэй хүмүүс нь ер нь хэдэн хүүхдтэй хүмүүс байдаг вэ? Намайг үзэж байгаа хүмүүс. Yeah, I like the looks as well, you know, like having fire on your skull and stuff. Эван спортод нь T2K хоорондоо байлдаад ихсэн Hitman уушаага Jane зүг Hitman нээдэг явуулаад буцаад смоклоод хоошоо татгааш хийсэн Hitman. he lobbed a nade before. DDS versus kill point, Sanch, place point муу авах юм аа. Дэмжээд байдаг. Яваасаа л гэсэн байна балмаа болчихлоо. I was like, okay, that's Шгүүдэ бро. he didn't mean to throw it there, but DDS versus үнэхээр гоё галыг асааж эхэлдэг те. Бацуг алтан гэрэл 2 гэж энцья. Кастер төвшөө яасан бол гинэ. I don't know. as expected. 3 бакалаа гинэ цагш. Didn't want any sort of bloodshed. Хүлээ охин танилцуулах сургаар саруул хагийн хөдөө явсан уу гинэ. Really Алан Монгол үг үүдсэн маа Шагдар Батбаяр тэглгүй авах Монгол баг тамирчид мань алан шүү дээ. It is catching a lot of teams off guard, and I would say Хүүхдгүй хүүхдэрээ хаахаа гинэ ирэх мэ чи ч угаасаа хүүхдлээстэй. Эрдэ ярка нэг гэж байна. Оо хүний өөрийн нийлсэн 100 гал хүүхд байна да бро гинэ. За юу гтээ хүрлээ болтоо тэр тэгэж үлээхгүй шиг хамаа. Батма бачлаа 2 гэсэн байна. За. Хагийн хоолнд ороод хоолндоо политод клуб ортол саруул сархад бараа сууж исэн гэсэн хаахаа гинэ. Наад хоёр чи дараа над комментид чи унших вэ? It's not going to be an easy job. So they Ah, have to travel you quite a can lot out in the open to get where the players of A1 NB have went towards. That is going to be a risky decision, but Deadeye's guys playing a split over here. Оо энэ нөгөө Монгол хүүхнэр нөгөө дуудуулаад идэг штэ. Дэнэ шайлартай крилэр бичсэн бол Монгол хүүхэн уншаад идэг штэ. Тэр чин өсгөнийх нь лимит байд юм байна. Тэрэндээ хүрцэг гинэ минийх. Тэгэхээр дахиад сонгуулахын тулд дахиад бас хөөрхөн нэмэх юм байна. Тэмүүлэнгийн 3 гэсэн байна. За өсөг 2 хулаа миний найз хэдэн хүүхдтэй лээ. Deadeye's guys ихний kill point-ийг хийсэн. Жанмар Esports зүүнтлийн low ground-д байгаа. Жанмар снайпиг за чари болол миний 8-ыг та гангаа олж харсан юм шүү дээ. Эндээс дахиад нэг дуран татанда. Зам дээр гүгөөд байна. Яа чари доошоо дуранд бол харна штэ. Өөр юм бол ханхуу гүнж хоёр юм да гэсэн байна. Сталар пика Жанмарагийн баруун талд гараад ирсэн. Жанмарагийн тамирч 3-ийг бүсэлж байгаа Сталар Спортынхан мөргөд очиж байгаа хаа эндээс Жанмара Спорт асуудалгүй штэ. Ариук Аран болт нэг гэсэн байна. Акшн дээр Жанмара Вадугаас спред ирсэн. Юу вэ хүүхдэнтэй асуугаад байгаа мөн гэх юм. Альбус хоёр бусдын чи мэдж байгаа гинэ. Яа, сэлэрээд байгаа чи. Альбусын хоёр чи хаана идэм бол?
position has been revealed. Vadu does see the vehicle. Бид нар харин хүмүүст үзэгчтэйгээ хэдэн хүүхдтэйгээ бичлэлцээл явж исэн чинь хулаа ороод ирэхгүй юу? Тэгэхээр л найз нь хэдэн хүүхдтэйгээ асууж байхгүй юу? Start of the sporting temperature action. John Murray sporting no fear. Ваднер яг артлын хайганд гарч ирсэнтэй. Эндээс нэг нөхгүйгээр сталартын шахаал очиж штэ. Асуудал байхгүй. Start of the sport. Хойцооны шахаа явагдаж эхлэх 50 секундын хугацаа. Take care of Janman right now, they won't be able to get to the next zone. Janman snipe. Getting to the next zone. I mean, they are seeing that rotation happen, but the vehicle's really far away. Аслахалын спрэг амар үчидэг шүү. Им форд зурагч спрэг снайпер өгөөд хоцорсон. За DDS guys-ийн on top болон Chad-ын урд яваад no fear is dollar бик ахлаас нь зөрөө спрэг өгсөн. За кампиг ороход явж байгаа Janman спортынхан. CD Sport MABETEX-ийн залуучууд за эргийн уртлаар бүр засмал замынхаа доогоороо эргээ хаяалтаад ротейшн хийгээд яваад өнгөрсөн. За Lucifer за MABETEX-аас Лёг багнаас нь буулгаад авлаа. Ноклох нь MABETEX болон CD Sport-ийн ротейшн ийхүү таарчлаа тун азгүй юм боллоо. Biz Kiva Trend гэхлэн Jane-ийг унгасан бол Lucifer Лёг нокдаун хийсэн. Лёг дусгаж авсан CD Sport-ын килдж байгаа юм. За Apex болон Volley урс руу орохоос өөр сонголт үлдсэнгүй. Elendrix Yeta удаа байлан дээр автерлууд хийсэн. Stallart-ын топ Janmarгийн Vadu дээр ихний нокаутыг өгсөн. Vadu дусгаж аваад килдсэн. Дидас өөрөөс Dog Sleep Knock дээр нокдаун. Enkos буцаага Dog-ыг унгасан. За Rob Official болон Didас Warriors гэсэн дүүл үүсээд MABETEX Baron Rose Sales Boogie Info 3-т single tap-уудыг өдгөлсөн. Janmar no fear 4-1 хийчих гээд байдаг эвгүй гашуу гинэ. Тэнцээ үзэж байгаа билүү, ком өшж байгаа билүү, толгой өвчлэг нь одоо тэнцэнтэй анхаарлаа хандуулаа. Орой мэнд манайхан ажил ихтэй хайлаг нэрка яртай. За орой мэнд төргий амралт өдрөө тухтай өнгөрүүлж гинэ. MABETEX-ийн Лиага алдсан 3-1 бүрэлдэхүүнтэй үлдсэн. CD Sport-ийн rotation давцсан. За одоо Volley Baron Apex Dax-ын Para Explosion damage аваад унжах юм. Баруунлын хайгаундээс Evony Sport-ийн CD Sport руу тонгох бэлэн байна да. Viz Club and CD Sports, since they were the first ones here on the easternmost edge of this zone. CD Sport-ийн буцаад дээдлийн хайгаунд анхаарал хандуулах гол Viz Club-ийн дэшин дээдлийн хайгаунд Evony Sport-тэй байлж байгаа ороод ирсэн. Байрны артлаас Spooky Info 3-т single tap-д оноод штэ damage өгөөд байна. Gravel Fear гүүрээр нь гарч ирж байна. Яа энэ хавийн урд ирэх чинь үнэхээр халуун бахна. Elendrix биш авал Dax-ын Assault ногтаа нүгс IC Demo Spike-ыг ноколцсон байгаа. Demo Para энэ чи Assault revive явагдаж байгаа. IC Demo ушаа шахаад Para-г дуусгачих юм бол Dadrax-ын хэцүү байлдан. Struggle артлаас нь биш авал Demo дээр ногтаа нүг өчөж байгаа юм байна. Elendrix Dadrax game IC гэсэн 3 багийн тулаан яг энэ хэсэгт өрнөд Dadrax-ын 2 нокауттай. Assault Para 2 хоёулаа ноксон. Яа, IC Alex наша доошо high ground руу бууж ирмээр нэ high ground-аас доошо татмаарах юм аа. Demo godless revive хийгдэн. Datrax gaming нохгүй бол босох боломжгүй. Elendrix Baron-тлын уртлаас спрей өгөөд байна. IC Didais Joker-тэй туллаа. Joker-ийн чи хөвтсөн байна. IC эвгүүтэй чимээгүй явж байгаа. Snake-нд хатгуулчих үтэй IC. Elementary Special бол Dax-ын Assault-ыг тусгасан. Enkos Didais versus Doctor дахиад нокаутыг өгсөн. East зөрүүлээд Enkos-ыг унгасан. Enkos-ыг тусгаж Didais versus килтэж байгаа юм байна. Diras Killer White Start action-ыг унгачиж байгаа юм байна. Гүүцэгээд kill авсан Killer White Diras Gaming vs Start Sports. What a move by Elementary. Brilliant. Absolutely brilliant. Start reaction Square голцсон топ пик 2 дуу тоглож үлдсэн. DRS Delta Killer White яг уртлаас нь шахаж байгаа. 400-ны шахаа явагдаж эхэлсэн. За эндээс пика топ 2-д бол DRS-тэй байлдахгүй болол уршаага зооргоо орно гэдэг хэцүү болчлаа. DRS-ийн өөртөө rotation-ийг хөдлөөд яваад өгсөн. Гэхдээ болоогүй. Graveling Storm Fear Stealing Spooky-г болж харсан спрейгод Spooky-г ноколцсон. Spooky дээр ноктаа нэг өгсөн Graveling Storm Fear.
players if they find themselves a little piece of land. And that will be a big comfort zone. Яг энэ гүүрний иргэн тойронд бол үнэхээр олон баг тамирч хоорондоо байлцсан. Seal Spook гэж Gremlin Surfer дуусгаж аваад ихний kill point-ыг багтаа авчирсан. 16 тимийн 53 тоглогч. DRS Gianti хадан тачуулагдсан хайлууны зулцааг мэд сууж байгаа бол дээдлээс нь Stalwart-ыг тамирчид Gianti-г бол нам харчаад байгаа юм байна. DRS рүү зөөж Gianti гэсэн дууд болгож төлсөн. DRS versus Nurset. Legend рүү зөөжтэй тулах юм. Рүү зөөж улаан недний damage маш гайхамшигт орсон. Рүү зөөж Legend шууд шахахстай штэ. Улаан штэ рүү зөөж. За атлаас нь T2K-ийн шахаад аваад ирсэн. Legendary Uzo-G knockdown өгчлээ. Janmar Sport-ийг гэлтэй 16 дор унсан. Fitzpatrick Graham Memo иргэн цаана ноколцсон байгаа байна. DRS versus East DRS Giant-ыг дууссан. DRS гэмийн 2 kill point-тэй 15 дахь байн дээр дуусаж тоглолт явуулсан бол IT Sport DRS Guys 6 IT Sport DRS Guys 2 kill point-тэй 14 дээр унж 13 тимийн 41 тоглож тоглолтыг цаашруулсан. IT Sport-ийн 5 дахь kill point-ыг хийсэн. Гэхдээ Demo гол алдсан байгаа. За баяжаалаа. Анхаалын нэмдэг follow away гэж бичээд аваад ирсэн байна. Маш баярлалаа. The plays on the train to collision досон бол Electrox Yete уута MABETEX байран дээр knockdown өгсөн Maving FX буцаагаад Yete уутаг ургаж volley хийлдэж kill авсан. DRS versus Nurse train to kill суяг дээр knockdown өгсөн. Plays in the Stalwart-ийн pika унсан. Train to kill Sandwich DRS versus East дээр knockdown. Nurse Sandwich өгсөн. За DRS versus-ын ч бүр зүрүүлэл ноклал, унаал ноклал шүү. Вицкива Seal Sport-ын тамирчдаар knockdown 13 тим 36 тоглож 4 цааны шахааг дээр дуусна. 5 цаан татхад яг одоо бэлэн болчоод байна. Fitzpatrick Seal Zaki-г унагч байна. Datax Game-ийн тикэлтэй 13 байранд дэлгэний төрж тоглолт явуулсан гарсан 12 тимийн 12 дээр араас нь Seal Sport-ын 1 kill point-тай унжлаа. За тэгээд 11 тимийн 30 тоглож тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. Gremlin сар бүтэн байгаа 1 kill point-тэй IT Godless 1950-ийн PMPL угнасан Godless дуусгаж киллсэн. За килийнхаа тоог IT Sport-ын ч бүр нэмээд л яваад байдаг шүү. Цаадалч өнөөдөр галыг хасах шийдсэн бол та IT Sport. So a lot of fights happening at the same time. Vizzy's club inside the water with a buggy. How are they going to cross up, Johnny? It's next to impossible, especially when you have teams like GSM. За голын цаанаас гарч ирэх Viz Club болон Trend Kill-ийнхэнд бол хэцүү зоонд болж хувирсан. Evan Sport-ийн гүүрэн дээрээ атак гэж ZDDS versus залуучууд гүүрний дагавар усаар шумба тойргоо орж ирэх юм байна. IT Godless 1950-ийн даантыг дуусгасан. Gremlin Surfer за уснаас сэж гарч иж байгаа. Viz-ийнх нэг бол одоо өстэй дөрүүлэнгийн дуусгаж 4 kill point-ийг нэмж боломж байна штэ. Gremlin Surfer. Бацаа энергөө амар сакнэ. DDS versus уг нь ингээл гал эхлээл тэгэл байхгүй болоод байх юм аа гэсэн. Харин тийш үү те нэг тийм тоглолт явагдаад байна. Gremlin Surfer-ийн Sinister-ыг унагсан Gremlin Surfer ашигтай байрлалд байсан тоглож Viz Club 3 киллтэй 11 дээр унсан 10 тимийн 20 тоглож тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. Sinister нөхөлсөн байгаа атлаас нь Hitman Ho болон Gajor нар хүн дээр ирэх хэвээр гэхдээ энэ чинь Fear болсон. Үнэхээр эвгүй байдлаа харж байна. Jessica 6-аас single type төгсөөр Sinister дуусгахаар шийдсэн Gremlin Storm. Evan Sport-ын 4 kill point-тай одоогор бол match ranking тэргүүлж байна. Араас нь Gremlin Storm бүтэн багаар 1 kill point-тай. За DDS versus Man залуучууд 7 kill point-ыг хийжээ. IT Sport-ын мөн адил 7 kill point-тай гэхдээ дуудалж үлдсэн. Raw official 10 дахь байранд дэлгэний төрж тоглолтыг бархан гарлаа. 9 тимийн 21 тоглогч. Stalwart top ирэг дээрс наашаа гарч ирэнтэй. Гэхдээ тойртой байгаа. DDS versus Dog усаас сэж гарна гэдэг үнэхээр хэцүү. Trend to kill муу адил усан дотор сэлээ гадарсан. Gremlin Surfer хэрвээ уснаар сэж гарч ирэх тоглолтын info авчих юм бол эндээс эвгүүднэ. MABETEX volley Sinister Ivany Gajor knockdown-ыг өгсөн. MABETEX 2 kill point-тай тоглолтыг үргэлжлүүлж байгаа 3-1 бүрэлдэхүүнтэй үлдсэн MABETEX. За MABETEX-ийн баруунлын логондоос IT Sport-ын наашаа зорго орж ирсэн. IT Sport-ын тамирчин Alex Star 1920-ийн Jax-аас спрей орж ирээд knockdown өгчлөө. Мянгас 950-ын Jax-ыг Evan Sport-ын тамирчин Sinister дуусгаж өгснээр 1950-аар 3 kill point-тэй 9-р байран дээр орсон. Or on the edge, if you'd like to say.
So yeah, as I said, things are quite difficult for a lot of teams, but how is DEW gonna make it up top? Gremlin Storm зон бол гоё татчихлаа. Яг эргүүгөө шахаа татсан. Гүүрэн дээр бол маш олон баг тамирчид Devon Sport-ын одоо хүртэл гүүрнээс наашаа гарч иж чадаагүй байгаа. MABETEX-ийн бол зооны центр гайхамшигтай эзлээд авсан. DRS Wars-ын эргийн дагуудаа наашаа гарч ирэх юм болцоо тэгэл зоонд олон Монгол баг тамирчид аимшигтай тулааны хийхэндээ харин Gremlin Storm memo airdrop хийлүүлсэн. MABETEX-ийн байрлал одоо бол зооны центр үнэхээр гоё байрлалтай байгаа. Энэ позишныг алдахгүйгээр энэ позишныг хамгаалаад гоё тоглолтыг хийчих юм бол гоё доо. За гэхдээ IC Sport-ын тамирчид Godless болон Alex гарч ирнэ. Evon Sport-ийн Gremlin Storm Evon Sport-ийг шитгэн ч амархан гарахгүй хаа. Gremlin Storm бол айл эртийн гүүрэн дээр ирж байршлыг авсан баг тамирчид. Энэ одоо энэ 7 хоног харин манай MAB үзүүштэй байна да гэсэн байна. Бадмаа бачрлан тэглээ ах уу. Чичукай Никитэй 8 дээр унсан бол 7 тийм 19 тоглож. MABETEX IC Alex дээр ногтаа нүглөө. Dictator MAB-ийн Volley дээр ногтаа нүгсэн. Gremlin Storm Evon Sport эндээ байлаад энэ хоёр баг ямар ч байсан гүүрэн дээр уучруулад айл нэг нь дараагийн тойргоо авах хэрэгтэй болно. Яа, дахиад draft-ийг нийт Hitman дээр орсон. Hitman-ыг Raft-ийг үзсэн хоо нөхөрсөн байгаа. Доотлолт болоод нэг тоглолч нь унсан. Sinister Gashar дуу тоглож үлдсэн байгаа. Гэхдээ зооноос гарч ирэхдээ заавал хэрэг рүү гарч ирнэ. DDS First Nurse Devon Sinister үзсэн. Evon Sport 6 дээр 5 kill point-тай ийхүү тоглолтыг орхон гарсан бол IC Godless DDS First Doctor ногтоо нэг өгсөн. Чи одоо л Монгол баг тамирчид хоорондоо тулаад эхэллээ дээ. Фүү гсаямаа чамаа ингэж тайлбар явдаг сонсонгүй уучлаа. Ака эрхийн хуруудаар гэхээр үтсэн юм аа гинэ. Хай 2 өдөр хагасдагтаа үзлээ юу болж байна гинэ. Юу болохоор дээ Монгол баг тамирчид. Гэхдээ overall rank-ийн хувьд бол Монгол баг тамирчид дажгүй явж байгаа. Stellar Sport-ын 3 дугаар байрыг хадгалсан хэвээр за араас нь IC Sport-ийн сая нэлээд олон байр ууршилж бас орж 6-аар орж ирсэн. Ер нь Монгол баг тамирчтай хамгийн сүүлийн байр бол 13 гэсэн байран дээр явж байгаа. Silly Sport 13 дахь байран дээр явж байгаа. DDS Version Chick гэдэг магадлал 23.50 үстэй зааж байна. За одоо тэг яг үнэндээ IC ч юм уу, DDS Version ч юм, MABETEX ч юм энэ гураас аль нь чиг яг хамгийн гол нь full squad-аар явж байгаа Gremlin Storm гэдэг багийг элемент тийж цаашаа очроо олмоор байна. Blocking the entire way. DDS Force 10 kill point-ийг нэгэнтээ хийсэн байдаг шүү. He knows that MABETEX is on the flank and MABETEX дээр зон хайртай татсан дахиад зооныхоо центр дээр MABETEX нүүрсэлтэй Gremlin Storm Dictator need Spurs одоо л Gremlin Storm-ыг elimination хийж иж цаашаа байлтмаар байна. Gremlin Storm бүтэн багаараа явж байгаа баг тамирчид. Gremlin Storm-ийн артлаас Electrix-ийн тамирчид бас хөөхөн хохирол учруулж болтгүй юм бах та гэж. Gremlin Storm гайл байна гинэ нуура. DDS Version нүүрстэйг revive хийх боломжтой. Гэхдээ MABETEX-ийн Burn Volley цанхоор бол үндэл барьчаад байна. Хоорондоо байлтмааргүй байх юм а. Гэхдээ энийг бол яаж ч удаа зохицуулах боломж байхгүй зүр баг тамирчид бол цаанаасаа болж байгаа нөхцөл байдлынхаа дагуу байлдаа нэг юм. Тэг ямар энийгээ манаахан энд байгаа, энэ баг тэнд байгаа гэж мэдэх боломжгүй тоглолтод оролцож байгаа учраас энийг бол хинч зохицуулж чадахгүй. Зүгээр л би бодохтой Gremlin Storm-ыг Electrix хоёр тамирчин араас нь ганц нэг нокгоод жоохон хохироочдгүй болоо. Orange биш авал хоёр тэр зооны цахад снэклэд твтээд байгааз одоо үндийгээ биш авал спрей өгч болно шүү дээ. За нээдигээ тагсан Orange Башингийнхаа наанаага баг тамирчтай за Orange-ыг нээд секундын гүцэд гоё очоосоо доо Dictator дээр ногтаа нэг өгчөөсэй. За 200 ногтаа нэг өгсөн да. Burn spray fear дээр унсан болол Dictator нээдэнд орсон. Бишээ шууд уушахад ширлээд гүйсэн бишээ бол уулан орж ирсэн. За амжаад cover орсон Gremlin Storm Raft дээр цаанаас нь MABETEX шахаж Orange дээр Gremlin-ийн Raft-ыг нээд орсон. За Raft өөрөө моолон шатж байгаа. Memo бууж байгаа Electrix-ын тоглолчид дуусгах нь. Бишээ араас хөгөөд явсан Memo. Бишээ-ыг уулан болгосон. Memo Бишээ юу игээд үүрээд явж исэн юм бэ?
Яа, DEMJEY 2 килээ 5 дахь бандер унсан. Grand Slam 6 kill pointтэй. Хоёр нокаут тэнч босгоод ирлээ шүү дээ. Baron Grant-ын dictator дуусгасан. За энэ хүү Grand Slam-аас дуу татаж дүрцээ. Одоо бол аргатай. Одоо бол гоё шүү манайхан. Did as far as MABETEX, Grand Slam, IT solo. I think he wanted to pick him up, go in the other room and just finish him off. Get that point because he was extremely low. Okay, but he realized that he's getting... Okay, let's just not focus on that. As we have still 3 more teams alive. MABETEX 4 kill point-тай 3-1 бүрэлдэхүүнтэй. За хүний бол олонтой байгаа. Гэтэ яг адилхан Diddy's Warriors-ийн ч гэсэн гуруула. Grand Slam Memo. Snix нэдэг атгсан татгшин явуулахар шийдсэн. Snix-ийн нэд татгшаа орох үедээ. Found the first nade and then it's going to land right on the mark. Wally's taking down way too low for comfort. Snix өөрөө моолонд орсон, ногсон. Volley-гийн моол Snix дээр ороод ирлээ. Нөрсөдөг. Map chicken гэсэн мэн цагаа үлцээр шиг. Snix-ийг бүр алцсан. IT Godless Snix-ийг хөвдсөн байгаа. MABETEX Apex Baron Volley гэсэн бүрэлдэхүүнтэй. Smoker blind threat дахиад нэмэл он Rovdi зүүн цаглаг гарсан. Rovdi голж харсан. Шууд гаж ирэл Baron дуусгасан байдаг юм аа. За Apex-ийн сүүлийн буудалт юм байна. За яг хөө 6 kill point-тэй Grand Slam 4-р Baron elimination болж MABETEX IT Sport Diddy's Warriors Монгол бүх тамирчид үзсэн. Godless руушаа гад ирсэн доолч тэр Apex-ийг дуусгаад басан Godless багийн kill-ийн тоо 8 болсон. Map болон Diddy's Warriors 2-2 хүний бүрэлдэхүүнтэй Godless ганцаараа solo тонжуулсан. За тэгээд аль нь ч ахвартай. Энэ дээр бол одоо нэрээ энэ минь тэр минь гиммээргүй яг үнэ хэлэхэд хин ч гидэх болоо манайхаа MABETEX Diddy's Warriors IT Godless-ыг олж ирсэн Doki Spray Godless дээр 20-30 damage өгөөд буулгасан. Now his presence, his position has been revealed to the opposition, and Godless, he has 3 nades to work with. Yeah, the cover's blown. Godless has ample amount of opportunities. Шагдар Батбаяр гоё гисэн байна штэ. За. Doki босч ихтэн спрей өгöd Baron унагсан. Baron Doki дуусгаж авч 7 дахь kill point-тэй хийсэн. Зангад MABETEX 2 хүний бүрэлдэхүүнтэй. Нэгний саадаа тамирчтай эсрэг тонжуулсан. Сэтгэл түнхээр хүрлээ гоё гинэ бацаа энерго маш баярлаа. Таалагдсан бол ямаа да. Таалагдсандаа таатай байна гэж. MABETEX Baron за 2 хүний бүрэлдэхүүнтэй. За ер нь бол чиг гэдэг малд MABETEX-д илүү штэ мэдээж хүний илээтэй гэдэг бол тэр баг даваа талтай л гэсэн үг. IT Sport-ийн Godless нэдэг атгад уушаасан. Diddy's Warriors-тэй тулчих нөөсөд Godless-ыг MABETEX унгаад авсан. IT Sport 8 киллтэй 3 дараа унж байгаа. 2 тимийн 3 тамирчин бо 2-9 нэг дүүлээ Diddy's Warriors-ын дүрзэдтэй их болно. Нөрсөд Volley-тэй дүүлтэн нэг шиг дүүл Volley шатн дээрээс хоёулаа адилхан уулаа. Нэгний шот авахад 2 тамирчин аль нь ч бол нокорч боломжтой. За нүрзэд гадаа гитээ дарсан. За ингэхийн бол Diddy's Warriors-ийн бол Volley гитар чамжиг уулаан байгаа. Нүрзэд гитээ дарсан талаж уушаа шууд шахаад гүйсэн. Адилхан уулаасан байсан юу вэ? Яа юу вэ? Яа DeWarriors-ийн үед боломж таар байсан шүү. Яг үнэндээ бол Diddy's Warriors-ийн багаараа 1976 damage-ийг үзүүлж чадсан. 13 elimination point-тэй 28 point-ийг цуглаж энэ удаагийн overall rank-д 7 дугаар байрлал дэвшин орж ирлээ. Залуусаа ямар гоё юм бэ? Баяр хүргэе. Гэтэ сая бол үнэхээр аль нь ч ялгаагүй гэж би бодож байсан шүү. Дандаа Монгол баг гоё юм аа гинэ бадмаа барчлаа. Үнэхээр гал Монгол баг яа гэдэг юм бэ гэсэн мэн ярьтаа ярка. DeWarriors гэсэн байна. DeWarriors-ын залуучууд гайхамшигтай байлаа. IT Godless ч гэсэн ямар гоё клач юм бэ? MABETEX-ийн бол хүний илүүтэй байсан. Гэхдээ DeWarriors гарч яд баашингийн бууланд яаж тэр китийг дарч чадав те. Кит дарсан хүн бол boost дүүрэн штэ. Тэгэхэд Volley китээ дараагүй улаан толгоч яах юм бэ? Яа хамаг биний шар ус босч юм гинэ. Бацаа энерго яа илгэсэн байна. Миний найз best штэ гэсэн фэн. За тэр хилээ эзгнээ тэмүүлэнгээ манайхаа одоо манай үзэж байгаа хүмүүс тэр үздэг хардаг хүмүүс их зөндөө байдаг. Олоолаа үзэж харна. Гал гэсэн байна. Мөнх одоо юм бэлэг. Одоо бол зай засвар өгөхгүй штэ гэсэн байна тэмүүлэнгийн амны бэлгээс аштын бэлэг гिचэр манай үзэж төмний маань одоо энэ гоё
Maybe the second player could Коммент try to нэрээ. clutch it out, but I still don't Бата гэж understand хэллүү гинэ. back away and instead hold Бацаа нэр өнгө гэж хэлсэн байна. MABETEX DDS vs IT огшоолоо гэсэн байна. Би хэлээгүй юу DDS vs Chicken Dinner гэж гинэ. Манайх айгүй хүзэж харна. Тэгэл би хэлээгүй. Би хамгийн түрүүнд хэлсэн биз. Харин нэг үзээд байгаамаа, харин мэдээд байгаамаа л гэдэг ш манайхан ч болгоё. Map сүүлийн үед сайн байна гинэ. Яг сүүлийн үед сайн байна гэдгээсээ илүү нөгөө PMPL PUBG Mobile Pro League-д ороод баг тамирчдын маань ороод 1 map тоглох, 2 map тоглох, нэг өрөө 5 map тоглох энэ бүх тулаанууд баг тамирчдад маш гой томоохон туршлага болж өгч чадж байгаа гэж би бас бодож байна. Тийм ч учраас баг тамирчдын бодлоо чадвар дээшээсээр байна гэж үзэж байна. Янзын ийм л байна да. Гаалгаал гэнэ тэмүүлэнгээ аваад засал хийшүү хаахаа гэнэ хэлээ болтоо. Гэтэл манайхан бас тал нь байхгүй энэ тал нь үнэхээр өнөөрөө бүр амар өөр ивенттэй болоод ажилдаа болоод алга болчлаа цаад болчихно. Welcome back once again, ladies and gentlemen, to the PMPL South Asia Fall Season of 2022, brought to you by the Oppo F21 Pro. And with every single game, it seems like it's becoming more and more. Саруул ханийн тэнгэр дуудуулж болно шүү гэнэ. За забраалаа. Манайхан ч саруулыгаа одоо нэг дуу олчих гол үзээд идэг арт юм. Yeah, you owe a lot to Nirzed over there in the end. Had the players from MABETEX just, well, had they had even just a first aid, would have it done for. I mean, come on, Johnny. You just gotta give it to me sometimes. You know, you cannot just try to run away from the reality. I predicted that perfectly. I predicted that perfectly. Did you get I don't know what kind of glasses are they, but if you can't see from those glasses, one thing I can tell you is that those are defective. You need a new one. You need a new pair for yourself, man. No, I just blacked out the entire the lenses so that I can not see me losing the prediction game. I'm getting away with the lead, buddy. I know. Are you gonna catch up or not? I'm trying, man. I'm trying. I'm getting close. Хэнийг нь дэмжихэж мэдхээ байчлаа гинэ одох. Орой минь бэв цахиа бүртгүүлээ гинэ мөхч байгаа санжаасруу сайн байна. Яасаа орой орж ирт юм бэ? Шийт гэлтэй шүү. Гэж 100 шеэр хийгээрээ. Тэгээд амар хүнийг бүр дарамтлаад идэг тийм байж болохгүй л гэдэг. Зэнхүү 2 дахь map Мирамарын DDS version тавьсан нүрсэд MVP талаачаар шалгарч байна тоглогч үед 1073 damage үзүүлсэн 10 kill point-тэй 246 хариултанд тусламж үйлчлэгээ 5 knockout-ны head shot гэсэн үзүүлэлтээр инхүү MVP тоглогч нэрлэгдэж байна дог гэдэг залуу маань. Хей залуус яг нэг чин зэрэг ороод ирсэн байна. За айлтаа хахаа гинэ цагаа бүртгүүлээ ширээ хийсэн чинь бодлоо шүү зүгээр болох бололцоогоороо л өөрсдөө гоё ширээ хийгээрээ манайхаа шир хийхгүй бол ширлэхгүй бол ингэн гэсэн ямар нэгэн дарамт шахалт байхгүй байгаа шүү зүгээр л яг шир хийж ийн гэдэг маань зан ганцхан миний лайв стрим ширлэж хүмүүст хүргэх гэдэг асуудал биш зүгээр л Монгол баг тамирчтай дэмжиж фэн бейс гэдэг юмд томоохон хөрөнгө оруулалт оруулж байгаа шүү тийм утгатай юм байгаа. Пүүх 10 кил гинүг нэ. Нөрсөд 10 kill point-ийг үзүүлж 1073 damage-ийг үзүүлсэн. Play focus ихний байранд араас нь MABETEX Volley, MABETEX Baron, IT Godless, The Gremlin Stormy, Memo бүлтөр нүдтэй залуу юм ч та. Being lobbed upon them by the play from, well, it was the Warriors who it was Baron who got the 2 knocks from the side of GSM and Elementrix closed in. So had that nade even just gotten 1 knock, I think GSM would have just gone. Нэрсээ wow гэсэн маш хагдар бат хоёр. They were on the other side of the bridge super early and they were just holding on to their position. 17 дахь map-аас баг тамирчны цугласан point. DDS vs 28 оноо цугласан бол MABETEX 20 оноотой, IT 18, Gremlin Storm 14. Яа тэгээ цаашаа явж байгаа Startup Esport-ын тамирчид 3 Seal Esport-ын 2 оноотой унсан. За тэгтэн утгагүй төлөө highlights moment-д үзснийхаа дараа 17 матчын дараах бодлоор баг тамирчдын overall rank хэрхэн өөрчлөгдөж байгаа гэдгийг харах болно. Иймэрэ орж ирэхийг тооцохгүй шүү. Бусад кастын бүх үзэгчдийг дагуулад ороод ирээ прогнэ. Энэ мемо илүү байна гинэ. Харин тийм мемо гэсэн чинь ийм бүлтэр нүдтэй залуу шүү. I mean, overall, that previous game was just an utter chaos. The circle played a
big cruel game. It was just making a lot of Одоо бид нар ингээд Монгол бүх тамирчдаа сүүлийн мөчөд ингээд танаад үлдсэн багт нь одоо нэг ийм амар гоё юм хөөсөн сэтгэлтэй ийм амар гоё хошооттой байдаг бол энэ Монгол бүх тамирчдын тулсан тулаан дээр гадныхан ямар сэтгэлтэй байд юм бол та тий мангар амар хейтэлдэг бах та. For the entire team of A1. Yeah, definitely. They kept them for so long. Oh yeah, this one right here. I want to see it once again. Мэмэрцэн дэлгэр талаа хаа арай минь төргийн амралтын өдөр аяхлаа сайхан өнгөрүүлж байна нөө. Хэрвээ анхудаа Катер Мөнзөгийн лайв стрим үзэж байгаа бол пэйж дээр маань фоллоу дараарай. Тэгээд чадах чинь нэрээ буудгаа шеэр хийж өгөрөө. За Байрн нэмчээ ингээд улаан нокорсон. Нүүрсэд китээ дараа дамжсан. Воли гитараагүй. Воли гитарах боломж өгөн байсан шүү дээ. Улаан тоглож шүү. Китээ дарсан тоглож шахаад одоо нэрээ. Мигмэрцэн дэлгэр талаа сонин сайхан юу бай сая орж ирлээ гинэ. Юу хөвдөө. За ингээд 17 мяжин дараах байдлаар Skylet Gaming нийтдэх байрыг 140 оноотой тэргүүлсэн хэвээр байгаа бол Golex Stalwart 2 дахь байрлал дэвшин орж ирлээ. За харин IT Sport 2 байр дэшил 4 дахь байранд орж ирсэн. MABETEX 2 байр дэшилж 6-аар орж ирсэн. DS4-с 5 байр дэшилж 7-аар орж ирсэн. Ямар гоё юм бэ те. Энэ одоо юу болоод байна? Yeah, they started off on the Огшооч энэ монголчууд 12th or the 11th position and now they are in the top 4. But that is also standard. Silly Sport 14 дахь байран дээр. За Silly Sport-ыг л хэдүүлээ статус юм бол бусад дөрвөн баг тамирчид нь одоо яан гэдэг юм бэ өнөөдөр. Бид бүхэн угаасаа ийм юм л үзхийг хүсэж байсан. Миний эхний байруудыг авах нэ гинэ. Эхний байруудыг авах нэ гэсэн байна. Төлөвнүүд сэтгэлээр унж байгаа гэсэн юм. Муу Монгол сникл гэж байгаа ах таа л гэж. Үнэхээр огшаач юм шүү гэсэн мэн гомдорж бат дэлгэр. Цаадал чинь мориндоо мордож дээ гинэ. Харин тийм ээ. Бартан монголчууд. За ингээд 3 дахь map буюу Wrangle map-ын тоглолт явагдана. Гэхдээ энэ дээр C group-ын тоглолтод өнжих учраас IT Sport DS4-оор Seal гэсэн 3 баг тамирчид өнжин Stalwart. DS MABETEX гэсэн 2 багийн тамирчид тулаанд оролцох юм аа. Donation алер тасаагүй юм уу бэ гэнэ асаатай байгаа шүү дээ. Donation алер дэржсэн шүү дээ. Асаатай байгаа шүү. Эхний 12 баг билүү гэсэн байна. Тий. Одоо магашин тоглолтод 5 map-ийнхаа тоглолтыг хийжээд энэ overall rank-аар эхний 12-т чигсэн баг нь Livic map-тер бонус оноодлоо тулааныг хийх болно. Хэдийгээр Livic map-ийн бонус нь бас баг боловч энэ PMPL season 6 болол нэг онцлог нь бонус point-ыг хамгийн сайн цуглуулсан 16 тим Grand Final-д оролцох эрхтэй. Тийм учраас бонус point-ны оноо цуглуулах тэмцээн бол маш том чухал байр суурийг эзэлж байгаа маа. Минийх яач уу гинэ. Эхний 7 багийн 4 нь Монгол уу гинэ. Тийм шүү. Хідэн төрний donation хэлсэн юм бол найз би энэ дээрээс хараа тий. Орж ирсэн биш үү? Within a certain stage of a tournament. If they are on the 12th position with 3 games to go, you know they will break into the top 5 within those 3 games. Энэ ажлаагүй болчин гэж байх уу? За байж байгаа манайхан төр шалгаад That за. is the power of IHC. That's the kind of strength they bring to the table. But then you also have to be extremely careful about of a situation like this. Donation алер зүгээр ажиллаж штэ. Completely unpredictable. No one would have guessed. Зүгээр ажиллаж байгаа. Яагаад тэгээ donation алерт нь дуурахгүй байгаа юм бол энэ хараа зогсоогүй байгаа байхгүй юу? Зогсоогүй байх юм. And then as soon as Yeta went down, Elementrix was in a world of hurt because the other two lads just stayed on the prison island. But with all that being said, that was just that one Miramar that was supposed to happen. Necro, now the next map, it is going to be once again a Wrangle. And what is your prediction for this one, considering Group C will be the group sitting out of the game? Now, in Wrangle, again, all the teams are Donation дахиад ажиллах уу? Энэ яагаад ажиллах юм бол ямар сонирхолтой юм бэ? previous game with some teams are really unlucky.
another team that we haven't really, spoken about, or we haven't really За seen in зогсоогоо limelight дахиад is Wizzy's ажиллуулъя. club, right? And Oh yeah. with the way they played yesterday, we haven't seen any sort of similar type of Чи дахиад replication. ажиллаад Because хэлсэн I said this шүү. at the Энэ start of the яагаад day too. Yesterday, we нэг ч kicked teams зогсоог out in байгаа Sandhoff мөртлөө that kind of алерт helped нь them орж build байгаа that бол momentum. And then inside the next game too, they got the chicken dinner with the help of that momentum. So they had a lot of заавч байсан. But today the schedule was changed. За юу байцхан манайхан гинэ. За нөгөө Бачуулав Ваны маань ороод иржээ. Муу хүний дурсгаар гихчээр те бид нар жаал муулсан ч ороод ирдэг байгаа шүү. Тэр хот болсон өсгийн тон гүйц харин тийм өсгийн тон гүйц 3000 үсгэл бичихдэг юм уу? Жигмэд хомод хоёр их жаргалтай арай инээлээд гинэ тэмүүлэнгээ. Жоох оройтлоо гинэ. Жоохон ч биш нэлээдгүй оройтлоо да таачаар. Нэг нь ороод ирлээ хаа ямдаа гинэ. Ингэж оройтхгүй про гэсэн маань манайхаа одоо энийг шүмжлээд явж өглөө. DRS. So it's going to be quite interesting to see in how these teams are going to move forward. But if I have to pick one of the two, I think I'll go with T2K. Стандартын спортыг чек хийдэн гэж Некрогийн хувьд prediction дэвшсэн харин Warren Johnny хувьд хэнийг гих нь харцгаая. I will go with T2K along with you. But let's see how Ойдч орж ирсэн хүмүүс ер нь манайхан орж ирээгүй хүмүүсийг ерөнхийдөө гадуур ажилдаа явж байгаа цаад болчин бас амарч зугаалж яваа гэсэн юм яриад гэсэн чи харин Бачуулав Ваны ороод ирлээ. Тэгээд өөрөө орж ирсэн юм чинь өөрийнхөө үүргийг мэдж байгаа. Нормынхаа ширийг хийгээд орж ирэх байх. Боролтой 72 гинэ. За яг боролтой 72 гэвэл ястай гоё онсон нэр байна. Гэтэ одоо хаашаа чиндээ гадаад каструудаа хэдүүлээ ингээл хочлоо сууж идэг бүр. Зяда Сили спортыг 10 татгч нь оруулчвал тэгээл хэдүүлээ зорилго биеллээ. Яг үнэндээ. Хөөе хүүхэн минь дуграач хаахаа санжаа сүрнэ гинэ. За дэнэ шилээд ажиллаж ирсэн ч гэсэн нөгөө Монгол Крилли чинь унших нөгөө хүүхний дуу хоолой байхгүй болцсон шүү. Тог тасраад зураг тулдарчлаа. Уцаар үзье гэсэн тэнэг дуусчлаа. Тэгэхээр доод дэлгүүрийн ихчийн нөхрийн найзынх нь хамаатны ахын утаснаас PMPL-ийг үзэж шүү гинэ. Юу гэдэг юм бэ? За манай хин ороод ирсэн нөгөө хушигтай модны навч маань ороод ирсэн байна. Чикийг халаацаад орж ирсэн байхад гэдэг гихгүй юу гэнэ мундаг каст өдөртэй энэ хоёр гэсэн байна. За үгүй ажилдаа бишээ дис бол юм хайж яваа юмаа гэнэ. Хээхээ бачлан Ваны хадлан хээхээ хадлан гэд бөөн загуул явж байна би гинэ. Азаа огно хаяа мэн төргий. Пэт хоёроогаас гэнэ сил гэсэн байна шагдар бат хоёр. Оо бол хаахаа гинэ. За гаалгал гэсэн. За тэгээ тоглолтын тайлбарт орё хэдүүлээ. Саснако Military Base-ийн баруун эргээс хойшоо сталбар чиглэлтэй онгоцны эсрэг явж өнгөн сталбарт спортын тамирчид болон энд Монгол хүүхэн байна уу гэж 6666 төрний донеши харж орж ирлээ. Донеши явуулсанд маш их баярлалаа. Одоо л орж иж байгаа мазаа уугнаа. Манайх бол энийг амар бүртгэж байгаа юм. MABETEX логийн ажилтад хай бодож problem багтай яа мөрхөөс нь өмнө амжаад л яа орсон. Одоо буу авч гарч ирээд problem-ыг өөр нь автлаас нь спрейгөө суглаач бро. Ажил хийж оройтдаг бас эргүүлж оройтдаг хүмүүс миний дор бордер анхаар нууг нэ. Нөгөө хүүхнээ сонсомоор ингэнэ тэр хүүхэн ч харин бас ааштай хүүхэн байлээ гэдэг шиг цааш бас үсгийн тоо гүйцчихээр дугуйхаа хэлцдэг юм байна. Стат орт за чек хийдэн гэсэн байна да аки. MABETEX eSports Скул дээр лотик хийхээр ийхүү ирлээ гэж. Okay, so we can give him the style points if we could, but we cannot. If we could. За одоо энэ Ирангл мафийн дараагаар Again, MABETEX eSports сайхаг болон дахин нэг Иранглын тоглолт явагдана. Одоо дахиад Ирангл явагдаад хамгийн сүүлд сайхаг явагдах юм байлээ. Үнэхээр анхаарал татсанд гой тоглолт болох таа л гэж би бодож байна. Ааштай хоггүй хаахаа гинэ Нора. Наад хүүхэн чинь Монгол хэлээ марчсан гэсэн манайхаа гинэ. MABETEX-ийн скуулийн апартмент дээр шүүмжлэлтийг хийн. Stallord eSports MABETEX-ийн хоёр баг тамирчдад хэдүүлээ. Энэ MABETEX дээр харах нэ. AK-гаас гэсэн маань анд ирдэн. За AK-гаас орж иж байгаа үнэ. Орой өмдөргийн амралтын драйтагта сайхан өнгөрүүлж гинэ үү. Кастер мөн зүгсэн пэйж хуудсан дээр маань фоллоу дараарай. Тэгээд миний каст танд таалдах юм бол чадварч нэрийг шеэрлээд өгөөрэй гэж хүсэх байна.
And they know it's not the squad from the PUBG Mobile Pro League Season 6 South Asia Week 2-ийн 4 дахь өдрийн тоглолт та бүхэнд хүрч байгаа. DEMJEY guys Rozok төрлүүдийг хийдэг. Хов хөх маань үзэж байдаг шүү. On the other side we do have the players from the side of DE Warriors in a place that Тоотой хэдэн Монгол үсэг сурцсан чинь тоон хитэрсэн гинлээ. Өнөөдрөөс нэмж үсэг сурж байгаа ах гэнэ. Би гэхдээ харин 3000 үсгийг нь одоо 100000 болохоч 10k-гаар цаатлаа чинь хахуултахаас DRS Gianti Killer White Russo G Delta гэсэн гурван баг тамирчид. the only team that they have to worry about in the early stages Мэлтэй хоттой орлууд хийж яваа. legends who do like to play from Milta every single time. Монгол хэлэхэд хэцүү байгаа хахахаа гинэ. Одоо хэцүү хэцүү цаад чи заримдаа хий гэдгийг хөдөө айж авах юм банк энтер гэж уншаад бүр илийн навдаг штеп. In the zone, or if they want they can gatekeep the opposition as well. Одоо 11-ний тоглолтыг дуусгаад 12-ны оройн 9 цагаас эхлэх шүү. За яг би Monsoon Knockout-ыг эхлэх үед нь гой постэр хийгээд эхлэх цагийг тавьчихна. Monsoon Knockout бол орой 9 цагаас эхлэж та бүхэнд хүрнэ. Monsoon Knockout-ийн тэнцэнийг одоо бас иргэн санахгүй л одоо юу болж илаа. Манай баг тамирчид overall ranking хэд дээр явж илаа бас мартгансан байна. Тэрийг эргэж гоё сэргийн саны да. Монгол баг тамирч тавуулаа Monsoon Knockout дээр галыг асаагаад явж исэн шүү дээ. Манайхын хэрвээ санаж байгаа бол хэлэн хуурах гээд хилтгий хилээд байхаар нь халцсан юм шүү згэн. Diatrax game энэ за яг хэдэл ингээд эхний нөгөө 3-аас 4 плейс он татхад бол ямар нэг юм баг тамирчдын war байлдаа эхлэегүй зөвхөн лүүд rotation явж байгаа учраас би бол чөлөөтэй комент уншаад та хэдтэйгээ бас комент хийж уншаад ярилцаад явж байгаа. Тэгээд яг war эхлэхээр тэрэндээ анхаарал хандвал тоглолтынхаа тайлбарт анхаарал хандуулчихна шүү. За юу байна манайхаа юу болж гинэ батарч батуулгаа яас орой орж ирж явах юм бэ. За тэгээд орж ирсэн бодлол юу ч гэсэн эхлээд хамгийн эхлээд нормын ширээ хийчээрээ гэж ухрааж үзэж болохгүй юм байна те. YouTube дээр ухрааж үзэж болно. Бочлоо Ваны YouTube дээр кастер мөнзөө гэд бичээд хаянгууд яг энэ лайв стрим явж байгаа шүү. Бүр гоё чанартай явж байгаа. Тэр шууд ухраагаад жижиг ягаад үзчихэж таймлаад үзчих. Окей. Нормынхаа ширийг хийгээд орж ирээрээ энэ хүмүүс маань оройтож орж ирсэн хүмүүс маань нэг мөр ахиухан үсгийн сонголтыг нь аваараа donation үүр дурсаж байг гинэ. The Gremlin Storm did guys in тоглолтын info авсан Gremlin Storm Norm 30 share окей гинэ. Окей. Because as you said it's their old home, that's where they like to drop. And since Savage they came in inside the previous PMPL. They took it over. They took their home over. Then later on. Бүгдээ хаяг нэрээд эрдэн цаг цаа орой минь төргий анхлаад райттай сайхан өнгөрүүлж гин нүү. Үгүй саруул хаагийн хоёр дагуулад явчихсан гин шоудж яваа. Одоо нөгөө хүүхэн хольж сольж уншаад лай болох хахахаа гинэ. But for now. Элен Троксиэтэй уута. Зэлэнчгсэх юм бол яг энэ мөчүүд ингээд Соснок Military Base-ийн баруун талын буюу Fair Fire талын гүүрэн дээр ихэд отокигээ суучдаг байгаамаа. Elendrix Precious. За цаатлаа Spaghetti тамирч орж ирж ирсэн. Эндээс нь shot өгсөөр байгаа цаашаа надлуулчихж байгаа хаа. Бараг энэ дээр Spaghetti нааша зүудэж гарч ирж чадахгүй байх. Миний share хийж болохгүй байна гэнэ уука уугнаа. So Elementrix they are just За хойлын найрын цуслан дээр Evan Sport-ын тамирч хоо ирсэн байгаард нь Elendrix-тэй одоо Clock-ийн Dave дээр хөвтчихсэн. За тал руугаа харж идэг шүү. Өмнөх матчд манайхан хэр тоглоог гэнэ. Манайхан өмнөх матч дээр бүр галыг асаасан. Яг энэ өмнөх матчын тулааны сүүлийн хэсэг нь YouTube дээрээс ухраагаад хаар зэ зүр үнэхээр огшин. За Norma хийсэн шүү гэнэ батарч баталга. Окаши миний нэ загаалын дэндээ follow page гэж бичиж орж ирсэн маань маш баярлаа найзшка. Elementrix and Scry is on a move. It's a 2-2 split from their side. 1952 Jackson урд Starlight-ын тамирч action. За багтал гараад ирсэн. Action шууд буусан action суглал би. За стеклэд хөвтгөө бол яа Jackson эвгүй спрей өгсөндөө action руу. За цаатлаас нь entry action-ы артлаас нь спрей өгөх юм бол action stock хэцүү байдалтай баруун зүнээсээ.
now the players of God like Stalwart are just waiting for a Command ч ажиллахгүй байгаа мó гэнэ. Ямар command нь ажиллахгүй байгаа юм. 1952 looking to put an end to the story of Andrew Stallard action зөрүүлээд өөрөө споксон. За атлаас нь 1900 дээр шахаад ороод ирсэн. Яа. 1950 мөр чичрээд бүр шахаад ороод ирсэн. Stallard action ноколсон байгаа. Smoke-ын дунд буцаад 1902-ийн хоолдох нь Sky атлаас нь тамирчнаа уг нь маш гоё галаар хамгаалж явах хэрэгтэй доо. Jax Picard үнэдэг явуулсан. Pika Sky top атлаас нэг нь ороод ирсэндээ за 1902 байрлаж байгаа яг энэ кампийн баруун талд нь Stallard-ын тамирчин акшн дуусгаж өгч 1950-д эхний kill point-ыг би first blood-ыг өөртөө хийж авсан. Тэ нэг voice command нь нөгөө Крэлэр бичингүүд нөгөө Монгол хүүхэн уншдаг шүү дээ. Тэр нь 3 мандарын биш үсгтийн тэмдэгтийн ноорон тавьд юм байна. Тэр нь гүйтсэж гинэ. Тэрийг дахиж сонгуулахаас даанч хүүхнийхэн дуу алга болсон байсан өнөөрэ. 66-53 Gremlins from Fear Evan is Sinister дээр ногтаныг өгсөн. Fear Sinister гүйтсэж бас killed авч байгаа юм байна. Stallard-ийн ууршаага DRS Gaming хүлээж авах гэж байгаа юм уу? Яагаад энэ гүрэг гарч ирэвдээ? Zone ууршаага татчихж байгаа юм уу? Pika за ууршаага гүүрэн дээр ирсэн DRS Gaming тоглогчдын инфог ал авсан. Буцаад хоошоогоо надлаад клонк дээр ирсэн. I mean, I was casting that game with Ocean, but I still remember it did seem like the circle was shifting down south, but then instantly at the last moment it took another shift. Үнтэй хогвын ханхаа гинэ харин. Elementrix за эсрэг талд нь Ruthless Aggressive Warriors эсрэг талд хогвэр австай клонк дээр ирсэн Raw official. За яг энэ гүүрэн дээр Elementrix айл өглөө ирээд position гэжэлсэн байгаа. Ruthless Aggressive Warriors-ын артлаас нь орж ирсэн. All the time it seemed like it was going to be another circle, and these are quite one of those rare type of circles. So I don't know if I'm going to be completely. TRC atomic explosion damage аваад ногсон. Without a doubt, but if it's going to shift up north, I'm going to love it even more because these teams are going to be played by the circle. Oh, orange. Look at this. Let's see if Raw official get played by. Gremlin Vavdi did I see on top ignited nokson. No one's speaking, no one's checking, and Orange is just patiently waiting. On the other side, the Gremlin Storm in an advantageous situation, at least for now, against the opposition. They do get one elimination with a nade, and Memo and Dictator do plan on holding on to the shoreline for a while. Skylight Gremlin Storm 2 kill point хийгээд авсан. За тоглолтыг бол бас эвтэйхэн эхлэж байгаа баг тамирчтай бол Gremlin Storm-ийнхан we did talk about it, in fact, the players. Trent Uguлийн Суёг хай болоо Жиглэр ногтааны өгсөн Суёг Жиглийг бүр дуусгаж хийлээд авч байгаа. За ингээд ямар нэгэн баг тамирчид бол элемент болоогүй ч гэсэн дөрвөн тамирчин elimination болж тоглолтноос гарлаа. Skylight Gaming Elementary Special аваад Anchor-сыг олж харсан та. Plays on 3 years Atomic нокорч явах юм. That was nice one. Atomic. T2K. High voltage. Assassin just locked inside the house, nowhere to go. Finally finds himself a little. Assassin руу зэмфор зурагч дисплей өгсөн. За сүүлийн мөчд ганц 2 сум бол онсон. Хойцсон шахаа өгдөж дуусаад 3 дахь зоонд татахад бэлэн болсон. Yeah, Blazing Sostoko military base дээр за тэр тусмаа баруун талын гүүрийг ерөнхийдөө хамраад татчихлаа. Хоёр талын гүүрэн дээр л үнэхээр ширүүн болон тодорхойлсон. TRS Gaming Novaгийн гүүр дээр атак хийж байгаа. За харин Elementrix Janmar Sport-ын яг энэ кампийн хажууд гүүрэн дээр атак хийх юм бол зэрэг гүүрэн дээр тулаа өрнөнд маш олон баг тамирчид энэ хоёр гүүрээд биш голоор бас тойрогоо орох оролдлого хийх болно. Дээрээс төрөө ловиг дахиад дисплей өгвөл дахиад машинаас зүг үсрээл ус руу орцгаач гэдэг шүү. Тэр өдөр ганцхан шот очиход төрөө нокрох болно. Grafter Memo гой байрлалтай дисплей өгөндөө дээрээс гайсын тоглож
Гуруула машинаас өсрөл гол руу орж байгаа явцдаа жампн дээр спрей авсан. Тэр лоо цаашаа сэлээд явж үж эндээс ихтэй хардгүй бах та. За тэр лоо бүр нокорч байгаа юм байна. Жакер хүн дээр revive хийх болно. TRC тикэлтэй 16 дугаар байранд дэлгэнэ төрж тоглолтоос хамгийн ихэнд гарсан байгуулсан 15 тимийн 54 тоглогч. Энэ бол хэцүү хэцүү. Эндээс хэрвээ инфо авч байгаа шот нь очоод damage нь очих юм бол дахиад Jacquard нэмээд spray grand answer memo өгөх болно. Цаашаа завруу сэлээд cover-та орчихлоо юм шиг гон Derice-д 2 тоглогч. Yeah, Krish. Stellar top high voltage Malik дээр нокдаун өгч байна. За 1952-ын тоглож Dante airdrop илүүдэлсэн. T2K-ийн Suyag болон Legend буцаад Asha Gremlin Summer-аас хойшоо налчж байгаа юм байна. Stellar-ийн таймерчид action-ага айлгуулаа эрлэг геймдэр алдсан. Elementary Special Scarlet Mafia Ninja зүүнлээс Pika-д нокдаун ирчлээ. High voltage өөртөө trend үгний Jane яваад өнгөрсөн. Энэ хэсэгт ч бүр нэр үнэхээр хааш спрей өгөх юм бэ бүр. Үнэхээр аимшигтай болж юм. Pleasant trend үгний Legend унсан. MABETEX жолоочдыг Atlas нь суулгах гэж штэ high voltage problem. Is definitely able to connect those bullets on that vehicle, but not on the players. Jane is in the clotheslines behind that vehicle. Prabin эсрэгээр өөрөө trend үгний тоглож за багийн хаалтын дагуу хагдалцсан. Одоо л цаашаа явах зам байхгүй. Prabin нокорсон. T2K-ийн Jane нэг Prabin дээр нокдаун хийсэн. Assassin ганцаараа саалаа үлдсэн. Elementary Precious нокорсон. Raw official Slipknot Precious-ийг дуусгаж 2 дахь kill хийж авч Slipknot-ийн хувьд Raw official-аас ганцаараа саалаа үлдсэн тоглогч. They won't stop with the pressure. Bishal and Orange positioning themselves. Orange, Bishal. To take on this lad from the side. За уртлын MONGOL Teatrax Gaming. Struggle мөргөд ороод ирлээ. Мөргөд ороод ирсэн. Struggle мөргөд ороод ирсэн. Struggle гадна талд явах юм бол Slipknot-ийн spray өгöd унгаа даун. Яа хэлээгүй юу. Struggle knockdown өгсөн. Араас нь spike орж ирсэн. MABETEX-ийн нэг киллтэй 15 дугаар байран дээр унсан бол 10 тим 4 тим 39 тоглогч. Slipknot-ийг дуусгаад авсан. За их Ruthless Aggressive Warriors 2 kill point-тай 14 дэх байран дээр унсан. 12 тимийн 36 тоглогч. Dax Spike ногсон Struggle ногтаага. Assault хааны явна. Assault. За баруунлын Harry Potter-с Elementary kill point-тай 12 дугаар байран дээр унсан. За араас нь 11 дэх байран дээр Stellar Esports-ийн тамирчид маань 5 kill point-тайгаар 11 дугаар байран дээр унж тоглолтыг өндөрлүүлсэн. IC юу болж иргэн баталга IC Sport-ийн 4 дугаар байрлал дэвшин орж ирсэн сайхан мэдээтэй шүү. За их 4 дахь цаанаа шахаа явагдаж эхэллээ. Gremlin Storm за энэ гүүрээр тэгээ чичрээд гарах уу ус руу өсрөх үү гэдэг сонголттой. Janmara Sport-ийн гүүрний захад отог хийсэн хэвээр за шууд гүүрээр баруун талгаа унахаар шийдсэн Gremlin Storm за шатаараа шууд уушааж хаад Gremlin Storm Janmara Sport-тай угаасаа байлтан л да хүссэн үсээгүй байлтан яг энэ хэсэгт Fear гэхдээ багтай амжилттай гараад ирж байгаа юм шүү. Janmara Vado having taken control of these hills super early on. Gremlin Storm-ыг наадлын high ground-аас наашаага тойргийн торгон ирмэг дээрээс л хүлээж авах юм байгаас тэ Janmara Sport. I think their position has been revealed. Vadu G is going to fall back behind the ridge. He's trying to get his HP up again before they engage. The Gremlin Storm-ийн Fear зүүнтлийн high ground зөрөөд гарсан. On the flank on the other hill. Venom Legends Fragboy DRS Gaming за DRS-ийн бол яг сосно комментатор бис яг энэ хэсэг дээр эзэн суучих юм бол DRS-ийн сосон яг энэ тойргоос бол үнэхээр амар байлдаг штэ. Venom Laser DRS rules өгч өдөр ногтааны гүрсэн Chianti хүн рүү smoke цацаад revive явагдана. Place-ийн гадна тал Trent Glian Jane нокорсон. Map-ыг дуусчлаа ганцаараа гинэ. Chianti rules өгч өдөр revive хийгээд сууж байгаа хооронд Delta Killer Whitey Place-ийн гадна Skylight Mafia Ninja унсан. Gremlin Storm-ийн 3 киллтэй Dictator-га алдсан. За үргэлжлүүлээд ямар ч байсан тойргоо орсон дахиад шахаа явагдаж байгаа учраас зооны зах руу орохгүй болохгүй. Gremlin Storm Fear Memo хоёр бол уртлын кампийг мөрөгчөж байгаа юм байна. Place-ийн гадна тал Sky Mr. Bora унсан. За Sky-ийн зөөний гадна тал бараг жиж ирэх нь үү дээ.
Мэб унсан нуура, мэб унсан шүү. Статууд спортын тамирчин нь саяхан унсан. 10 тимийн 26 тоглогч. They still don't have a good position, Johnny. They're barely on the edge. The teams in the front are making the rotation, so there's a lot of threat lingering around. За Жанмар болон Grand Storm гэсэн хоёр баг тамирчид Sosnoco Military Base-ийн Fair Fire талын гүүрний кемпинг замын хоёр талаас хоорондоо байлдаж эхэлнэ. Constricted space. And quite unfortunate for the players of Gremlin Storm as well. As soon as they get themselves to the zone, it's time to move again. Janmara still blocking. За дахиад зооны шихаа явагдаж эхлэх Gremlin Storm-ийн наашаага орж ирэх ёстой. Гэхдээ Жанмарын нь бол блок хийгээд Gremlin Storm-ыг оруулахгүй байл гэж ярьж байна манай хоёр бол. Goes into the blue to get that knock as well. Now two players left from the side of Gremlin Storm. Rowdy having taken some damage. Gremlin Storm Mabetер за revive явагдаж байгаа. Fear 30 секундын дараа 5 цаана шихаа явагдаж эхэлнэ. Gremlin Storm-ийн зооны цагаас уушаа явна. Жанмаргийн өөртөө ч гэсэн явах ёстой. Гэхдээ Жанмарын спорт Gremlin Storm-тэй байлдаж элемент хийн гэсэн төлөвлөгөөтэй байгаа болов. Хүслэн хаа орой минь үргий. IC байхгүй те энэ map дээр те IC спортын энэ map дээр үнжилгээ хийж байгаа шүү. Feed Жанмаргийн Gunner inspire орсон. Одоо зооны шихаа явагдаж эхэлнэ. Үнэхээр хэцүү Rowdy бодлон мэм хүссэн үсээгөө гарч ирэх ёстой. Эндээс байдал маш хэцүү болно да Gremlin Storm дээр. Магадгүй Gremlin Storm зөв Жанмар гэрч мөрөхгүйгээр шууд rotation-ыг явсан чигээрээ тойрхоо центр рүү явсан бол өөрснөө илүү ашигтай. Rowdy баг дээр наашаа гадарсан. Trent-ийг 4 kill point-тэй 10 дугаар байран дээр 9 тимийн 24 тоглож. Бүх Монгол хаа гэсэн маань хаа орой минь төргий. Мэмэг дуусгаж өгсөн Жанмар спорт 2 kill point-тэй снайпер гэхдээ Диарас Gianti спрейгод нөхөлсөн байгаа маа 1950-д бүтэн багаараа. За зүүн талаас нь Evon спорт орж ирнэ. Gremlin Rowdy багтаа шууд центр руу шахаад одрлээ. Oh boy. What a rotation right there, but Rowdy, he will have to admit to the fact that he's the last player surviving first team. So no real advantage gained over there. In fact, in a few short moments, everyone surviving will collapse upon him. 9 teams, 22 players still alive in this game. 1952 with a high ground against... Did Sky says Charlie болон Jack гэсэн дуу татаж үлдсэн. За Skylet Nima Charlie-г нүдэн дээр яваад байна. Datrax дөрөнгөлт эсрэг байранд орсон. Nima-г сууж явахт нь за яста эвгүй нүдэн дээр сууж байлаа. AG зүүн талын хайграундаас AG дууссан. За ингээд Skylet game 2 киллтэй 8 дугаар байранд дээр онож тоглолтыг орхон гарсан бол 7 тимийн 19 тоглогч Didasas Charlie болон Joker гэсэн хоёр тоглож үлдсэн. 1 kill point-ийг гэсэн Evon Sport-ын гуруулаа. За 1952-ын бас гоё байрлал дээр байна шүү. Дээдлийн цэнгэр байшин гэсэн эзэлсэн Cower-тай high ground-ыг эзэлсэн байрлал дээр 7 тимийн 19 тоглогч Evon Hitman No Fear-ийн нэтэнд ороод машинаасаа суугарчлаа. No Fear Vad хоёр одоо Evon Sport-ыг дуусгах гэж чичрэн гэлтэй араас нь нэт молоо зэрэг явуулаад эхэлсэн. They're also being barraged with nades from the side of Giant Mara. A1NB nowhere to go. In a big panic situation, Koa catches another nade. He just swallows that. No Fear дээр цайрд орж ирж байна. No Fear хоод дахиад нокдауныг өгсөн. From the side of Giant Mara is just deadly. They're unloading every single nade in their arsenal. The Grand Instrument содод Rowdy дээр энэ удаагийн place on центрээр татсан. DRS Gaming болон Venom Legends Sosnoco Military Base-ийн за C болон цанхаг талаас тойргоо орж шаардлагатай high ground руу өгсөн гэсэн өөрөх юм бол одоогор бол Gremlin Storm Rowdy зоны центр дээр Gajor-ыг дуусгаж өгсөн Janmar Sport Evon Sport-ийн тик хилтэй 7 дугаар байранд дэглэний удаач тоглолтыг орхон гарсан бол 6 тимийн 15 тоглож үлдсэн. Тоглолтын 3 дахь мапын тулааг инхүү өндөрлөхөд тунд өгч байна. Janmar Sport 4 kill point-тэй DRS Gaming Didais guys руу шахаад одорж байгаа юм байна. DRS Rules OG Janmar No Fear дээр 1950-аар нокдауныг өгсөн. За entry энэ дээрээс нэдэг явуулна. With one nade, but no, he lobs it towards Ghana, who is in fact in a buggy and nowhere near. There's Gianti Venom Legends frag by the nocturne өгсөн. Ваад дээр нэт народ ирсэн. Venom Legends тик хилтэй 6 дээр нуусан бол 5 тимийн 13 тоглож. За 1902 бүтэн багаар 3 kill point-тэй явж байгаа да. Janmar Ghana-ыг бол нааш оруулахгүй. Ваад ноколцсон. За Ghana-ыг нээдээр дуусгасан. Entry-г нээд Jackson нэт Ghana дээр орж байгаа маань. Janmar Sport 4 киллтэй 5 дээр унсан бол 4 тимийн 11 тоглож. DRS Gaming Didais-ийн тоглож.
Jock унсан за DDS-ийг чари ганцаараа сооло тунжууллаа. DRS Gaming бүтэн багаараа чиг гэдэг магадлал 42% гэж зааж байна. 1950-д яан гэдэг байгаа юм бэ гинэ. Харин тийм ээ тэгээд ер нь бол тоглолтын даваатай буюу хүний илүүтэй яваад байна. Одоо DRS Gaming гэсэн full score дээр явж байгаа. Гэхдээ DRS Gaming за тойрогоор rotation хийгээд high ground-ыг эзлээд ороод ирлээ. Ороод ирсэн. Энд high ground-ыг эзэлсэн байхад хангалттай. Grand Storm 3 гэлтэй 4-4-өөс мал 3 тэм 9 тоглож DDS Gas-аас ихүү ганц соода тоглож үлдсэн бол 2 скотын 4-4 байлиг бид бүхэн харна. Killer YT Guarantee PMPL ногдсон. Дуусгалаа. Pressure's definitely been applied. 1952 now should Чари дуусгаж өгөөд. Яа тэгээд 1952-ээс DRS Gaming тунжуулсан. За тэгээд 1950 бол газрын low ground-аас гарч ирж байгаа баг тамирчид. everything is lined with them. It seems like the stars are aligned for the players of DRS. Яа, Jax хүн дээр revive явагдчих тань Jax-аар нокдаун гэсэн. За ингээд 1952 2 ноктай. But as soon as I say that, another man goes down. DRS, they're just wrapping up these numbers. They're just wrapping up this entire team. Чичээл бүр дуусгах гал спрей өгч идэг хүмүүс шүү дээ. Is their game to win. DRS, they know it. За одоо жигнээс 1952 дээр 2 нокаут болсон. DRS Gaming баруун цоглаад entry болон даантын руу шахаад гад ирсэн. Rules OG. It seems like with the way DRS are positioning themselves now, they know where the threat can come from and they are 7 киллтэй DRS Gaming. За DRS Gaming баг энэ удаагийн Herangel Mafter чиг идчих баха. eliminations already secured. 8 дахь килээ хийсэн. За 10 киллтэй хүчиг гэдгийг тодорхойлчлаа доо баг л. If they can, DRS Зооны гадна талаас 1952. nice them point at this point, but Rules, oh, looking in the right direction, moving in the right direction as well, should be able to get himself into a flanking spot. It's their win now. We know who's going to walk away with the win. Yeah. 4-2 түвэл DRS Gaming. За тэ 1952-ыг ч одоо 20 хүний бүрэлдэхүүнтэй байсан ч гэсэн DRS Gaming eliminate хийж чадахгүй болов гэж би бодож байна. Зянжид нокдаун. За ганцхан солоо тамирч үлдсэн. DRS Gaming Herangel Mafter-ийг чекинг идэж чадлаа. 1952 will be dealt with in no time. And DRS, they come out on top in that previous game. 1475 damage-ийг 10 kill point-тай үзүүлж нийтдээ 25 point-ыг энэ удаагийн Herangel Mafter-аас DRS Gaming-ийн тамирчид маань цуглуулж байна. Overall ranking 2 руу ороод ирлээ. Нэглээд хэдэн байр уучлаад 2 руу ороод ирж байгаа хаа. How they want to move to the military island and they moved in not too late, not too early as well. Before when I'm led. Чи одооны Herangel Mafter маш сонирхолтой тулаан болно. За дараагийн сайхан Mafter Stalwart Esport-ын тамирчид өмжиж бусад дөрвөн баг тамирч тоглолтод оролцголноо. Massive disadvantage because you will lose numbers. It is quite difficult to just go for those sustained fighter. DRS, they were just perfect in a way where they were getting those breathing spaces in the middle as well. Монголчууд унахаар чигийн улаанууд даварчих юм аа гинэ одох харин тийм ээ. Top edge They played this game extremely well. And байхгүй дээ гэхгүй юу мабега бүгтэн чанчрын гинэ аа. Тэгээ боломжгүй л дээ. still missing out on the opportunity. Хэм байгаа хинтээ тоглож байгаа баг мэдгүй тоглож байгаа баг тамирчид. What can you say when there's just a big wave of vehicles and teams just approaching you? It's going to be tough to survive that one, right? And especially it was a military-based circle. It just surprised every single team on the other side of the island, including the players of godlike Stalwart. They made the rotation on the other side, and then later on they realized, okay, the circle is shifted down south. So that means it's time to move down south again. With that being said, we'll have the conversation flowing after this short break. Зяны геймэрхүүн. Stalwart Esport MABETEX араараа сонсон Herangel Mafter-ийн тоглолт бүрнэд дууслаа. Одоо болоод Монгол хөлтөмшд галыг санаа би яг мэдээд байна. With the most inspiring experience. Get ready to hear his story his way. के गर्ने टाइपको अब एउटा डिप्रेस एउटा स्ट्रेस मान्छे भइसकेको थिएँ भन्ने खालके हुन्छ नि त Welcome CR7 Hurrah Aka Sanjagatam. Show your respect. Чиг болонод
Өндөөгээд ирж байгаа өстэй хийг нэ. Сайхан хөтөлтөгт баярлаа гэнэ хөх Монгол. Намайг үздэгт баярлаа. Урмын Welcome back once again, ladies and gentlemen, to the PMPL SA үлдээдэгт S6 баярлаа. season of 2022, brought to you by the Oppo F21 Pro. This is Super Johnny, joined by Necro alongside with me, and with 3 matches done and dusted, we finally do see DRS living up to the competition, living up to the hype, and winning the game on Erangel. It was a comfortable win for them, but what about the rest of the teams, Necro? We saw Train to Kill also go down. Гэтэ ер нь Монгол баг тамирчдын 3 баг тамирчид энэ Erangel map-таар орж тоглоогүй учраас ер нь бол DRS Gaming гэд маш том боломж гарч байгаа. Энэ олдсон боломжоо DRS Gaming маш сайн ашиглаж чадаад энэхүү overall ranking 2 лөө орж чадлаа гэж би дүгнэж байна. Usually if the circle takes a big shift down south and if you're a team that drops up north, either you have MVP тоглогчид DRS Gaming Giant шалгарч байгаа маань тоглогчид 518 damage 4 kill point. За 105 эрүүлэнд тусламж үйлчлэгээ 3 knockout, 1 headshotтэй тоглолт үзүүлсэн учраас энэ map-ийн MVP тоглогчид шалгарч байгаа юм шүү. That is not going to happen. You just hope you don't meet your demise. But Giant-ийн статистикийн топ 1952-ийн Dante, January Sporting No Fear, DRS Delta гэсэн тоглогчдод орж ирж байна. See their names falling down to the blue zone out of all things, and also DE. Why was the swan dive taken towards the water so early? I mean, yeah, I know from our perspective the players looked like they were just on something, just flying up in the air, but no. They were in those vehicles. The vehicles were made to just go for a dive into the river from the cliff, and after that, things didn't really work out too well for them. They had a superhero plan, Johnny, which didn't work out, right? they wanted to make a mission impossible happen, but it didn't happen. Тийм манайхан би түр босоод нэг I think so the only reason behind that sort of rotation or that sort of нурууныхаа чилээг хальт гаргачаад has to be that буцаад you ороод ирээ. realize За the ёо. fact that the circle is shifted down south, and at this point the bridgeways or the only entry points are pretty much being held by the other teams. So Deadeye's guys knew either we can try to make it inside the circle right now or later. And if you do try to make it inside the circle later, the chances of surviving are even minimal. So you might as well take the chances right now and just straight up book it inside the water lines. And that's what they did, and it didn't really work out. Yeah, not really working out for the lads, but looking at this match summary, I think Gyante again proving to be a very important player for the side of DRS, securing 4 eliminations and also dishing out the highest damage in this match. Then we do have Memo on the highest assist, sitting on the first position in terms of the highest assist with 2, being the number upon him. Highest healing done was by Assault from the side of Dax. Dax not really revealing too much or making their presence felt in this game because they weren't there for long. Look at that, just 1 elimination by Dax, 1 placement points by Dax, and 4 eliminations secured. But this game was DRS Gaming just showcasing how good they can be if they have the zone, if they have a comfortable position in the zone, securing 25 points from this game. Following them, it is going to be the players of 1952 with 6 eliminations, 18 points in total. Gremlin Storm, again, they are being very consistent now. Gremlin Storm, they got 3 eliminations Сайхан хүүхэн and байсан these шүү. 8 placement points, which bring the total tally to 11. Now, 11 points in a game, not too shabby. That's a good performance. Yeah, I would say an okayish performance indeed, but still, GSM, I mean, we have seen consistency from these banners, and GSM, they're an okayish performance overall inside this weekly overall rankings, right? But teams that we really needed to see shine through was TRC. Yeah. Teams that we really needed to see with the consistency was Dax. And up till now, even inside the week 2, these teams haven't really been able to perform. We thought TRC was slowly and steadily climbing on the ladder of success, but that hasn't been the thing yet. And they ended things off on a decent note in week 1, but then inside week 2, it seemed like, okay, TRC, they are looking pretty okay. But then later on, again, the downhill curve started. TRC started being really just inconsistent overall and not really just come out on top in the duels they took. Yeah, and it's very difficult to say what is going wrong with them because they aren't doing things that differently from how they were approaching them in week 1. But week 1, the results were quite decent. And the main thing we can't really say a lot is because they're not really getting a lot of spotlight as well.
If they were on the screen for a long time, if they did or try to pull something incredible off, or if they were engaging in a lot of fights, so we can try to tell because they would have gotten a lot of screen time. Then we can try to analyze what sort of things are going wrong. But they're not even getting that screen time anyways. Yeah, no screen time, and the reason for that being, I have no idea why though, because as we did talk about it as well, it felt like the team just went down to the zone itself. Zero damage dished out, zero eliminations in this game. So either they just got taken out when they were not looking and they were just lost completely, or I have no idea how to explain that. I mean, this was just a very Johnny, weird exit from the side of TRZ. Yeah. there's one way you can explain how someone's lost. You know that. How? You know that. The thing that you were doing in the dry run yesterday. What? Oh yeah. Yeah, our producer is gonna kill me if I do it right now. Yeah, It's something very awesome. Yeah, I don't think so. I don't think so. It's a good idea. Yeah, our producer would literally find you and hunt you down. But the damage graph is in front of us, and DRS with 10 elimination points and decent amount of damage dealt. But as you said, TRZ with 0 damage, 0 elimination points. This is something that you see quite rarely. Something that really occurs rarely. With that being said, overall rankings of the post-match 44 are in front of you guys. Oh, these are the overall ranking. Yeah, Yeah. these are the league rankings, ladies and gentlemen. So don't be confused. The weekly ranking of this week, they look a little different. But look at the advantage that godlike Stalwart has over here. They are already beyond 400, sitting on 430 points. And the closest team to them is DRS Gaming with 357 points. You talk about a difference, that is a massive difference. Oh, indeed. That is a really big difference. And then IT has stepped down a position. Even high voltage, they have dropped down a position all the way down to 4th spot. Deadeye Skies, though, they're on a climb. Skylights Gaming on the decline as well. DEW still maintaining that same spot, not going anywhere anytime soon. 1952, well, again, all the way they've dropped down to the 11th spot because the week 2 has been pretty rough on them so far. And now maybe they're on an uphill climb. They have climbed up 1 position. The previous game was pretty good for them. That's why you do see that climb happening. But yeah, the overall league standings, the numbers are looking pretty massive though, you know? Like seeing 200 plus numbers like that feels kind of weird. Yeah. Yeah, you will have to just bear with us again. These are the overall league rankings, not the weekly overall rankings. So keep that in mind, ladies and gentlemen. These include the matches that were played last week as well. And top 16 from these rankings move to the finals. Top 12 from the weekly rankings get to play in the Livic for that week. So that is how things work. That is how the format works, and that is how the tournament will work. But what we have next is the Erangel, ladies and gentlemen. And Necro, I blame you for me missing out on the previous game since you made me pick T2K. So you go So first. you're saying you were going to go with the team that won? Yeah, I was going to pick DRS. Nah, I man. said that I was thinking either it was going to be Venom Legends or DRS. I said it. It's on the record. It's on the broadcast. Well, it doesn't matter to me anyways. I'm on the lead. Yeah. Yeah, you go first. No, you go first. That's your punishment now. What? What are you saying, man? All right, you know what? I'm going to go first. I really want to pick Godlike Stalwart and just be a complete douchebag. Let's but at do the it. same time, no, I'm not picking up. I'm not Why picking not? a team with you. No, I'm not collaborating, man. There's no partnership between us, buddy. Зя би хүрээд ирсэн. I'm gonna go Are you with. sure about that? No, man. Listen, you're my senior, man. I gotta respect you. I'm sorry, bro. I'm gonna pick. General I'm gonna prediction. go with IHC in this one, and I really do think IHC's got what it takes. Also, ladies and gentlemen, match number 4 of the day. So Group B won't be playing. IT Sport чигээ идэн гэж Necro-г prediction дэвшүүлж байгаа бол Johnny хувьд. Necro is going with IHC Esport. So since you go with IHC, I think I'll just go with Deadeye's Warriors after this one, since they had an incredible game on Miramar. They skipped out on Erangel, so the momentum is going to be a bit shut down. The Devourers-ыг чигээ идэн гэж Johnny хувьд таамаг дэвшүүллээ. За манайхан бол өөрсдийнхээ санаа бодлыг бас бичээд явж Элдэ Эркэг Сталларт гэсэн байна. Хүслэн IT гэсэн байна. Баасан даж Баск IT дэсэ гэсэн байна. I mean, they indeed are.
Аки дуграаш гэнэ намайг би ярасаа гэснэг хэлт босчод ирсэн What шүү. sort of circumstances they were being put into, and they still managed to flip the odds, and they still managed to win against the odds. And that was one of the best games so far. Actually, today's day has been pretty weird when it comes to the circles. We have seen quite a lot of interesting circles today, even in that Miramar game, now even in that previous Erangel game. We never know what's going to happen in the upcoming Erangel game as well. We might just see some another just completely outstanding circle. And I would Зингээ love to дөрөвдөх see мэпийн one of those тулаан happen Erangel here, мэпийн right? тулаан явагдах This болно. really challenges the teams to their MABETEX-ийн core. маань This энэ тулааныг really does үнждэг make the хуваартай. teams Тэгээд хамгийн сүүлийн rely on the сайхан game хуваартай mechanics стал and ортын тамирчид маань completely just тулааныг try and үнжин. figure out a plan at the right moment, at the end point, just on the fly. And you really need to be quick at a decision as well. But you know what? I extremely enjoyed the matches that we had yesterday as well, the two angles. I mean, in a military-based circle like this, as you mentioned, I mean, there are a lot of challenges for the team. But all of those challenges are there only for the early 413 оногоор stages тасарчээ between the first DRS and also for the next тасарчээ DRS 357. За сая бол сүүлд 44 матчийн дараах байлаар баг тамирчдын overall rank харагдсан. Данаа шалралт хэлсэн шүү дуурсан гэж. За юу болж байна нөхөө гэсэн мань ариука ариун бол би тофн бенчт гинэ. But ladies and gentlemen, we do have the trajectory of the plane this time just running through close to the center of the map. It's going to start from the southern За ингээд military island goes quite дөрөвдөх мэпийн тулаанд хэдүүл анхаарлаа хандуулъя. right hand side of Severny, in fact between Severny and Stalbe. So it is quite a standard flight path for Erangel, and Sosnoco military bases Severny чиглэлтэй онгоцны цэцлэг үлдэгдэнэ. I mean, yeah, the plane flat path is definitely dividing the map pretty well, but not. MABETEX-ийн маань залуучууд энэ удаагийн тоглолтод хуваарийн дагуу үнжилттэй хийж байгаа. За гал гэж тэмүүлэнгээ ав. За манайхан бүгдөө шэрүүдэд дахин нэг дагуулгалаад шэрлээд хилцгээе. Because I'd see there's a big chance they might decide to drop inside shelter once again, just like how they did in that previous Erangel game in which they were playing. So there's a big chance they might just decide to drop there, or maybe Одоо бол chicken гэсэн маань тэмүүлэнгээ ав. try and gather or get a recall in the middle way. For now, teams are of course dispersing to their own drop locations. A1NB, as always, they just like to scatter around that edge of that southern side. And then Elementrix, of course, going towards The place in the center Milta hot гэж farm болон Milta hot дээр центртэй тойрог татсан. that we saw previously. Хүслэн гал гэсэн байна. Я манайхан комент хийдэг үлдээд шэрүүдээ хийгээд давалгалаад эхлэе. IC chicken гэсэн байна тэмүүлэнгээ ав. За IC sport-ын chicken хэдүүлээ харах болтугай. The mistake that was made was the fact that they crossed over extremely early. This time, I believe they're going to take their sweet time. Gremlin Storm, earlier on, I thought the split was not going to work out for them. Well, it shouldn't in a scenario where the players from Raw and A1 Esports are going to be near you, but this time they have regrouped super early. IHC and Wizards, we all know where these teams are going to go. Wizards is going to start to play from the northern Georgia Pool City. IHC, they're going to take the containers and the Georgia Pool City under their control and their command, and then play the rest of the game from there on out. But who do you think is going to reach Lipovka first? Will it be Chianmara or will it be Mr. Boro from the side of Skylight Gaming? Grandin Storm It's going to be a race. Raw official liquid. We'll be able to find out. Өнөөдөр нэх хүн үзэхгүй байх ч нэ гэсэн мань амралтын өдөр харахгүй л үү. IC Alex Viz Dominic гарбууг ногтлоод авсан. Goddess Dominic гүйцэж first blood-ийн IC спортод тавьж Alex хийгээд авч байгаа юм байна. Woke up on the wrong side of bed today. Бид та IC спортод Жоржийн Баян-Монгол ороод явах замд инхүү үнийг тодорч алдчихлаа. Хаа хөх IC амжилт гэсэн байна. Picked off quite early. IC is just running him over with the vehicles, taking him down with the pistols. This means that early collision in which the players Тойрог сталорт дээр ирлсэн find байна any одоо. sort of loot in their hands. They're in a big disadvantage. IC, now they're probably going to try to pick them off completely from the game because they've already found two. They know they have a big man number advantage in that one, so you might as well go for a complete squad wipe. Yeah. Well, it's going to be quite difficult to hunt down the players in a situation like this as well. Let's see how it works out for this team though. Liquid. Сая үнсэн монголчууд оноогоо одоохон нөхөд авчнаа авчин шүү дээ гэсэн мэт хэлгүй IT яасан гинөө AGH гинөө. Love to see exactly what the game plan. Ruthless for Aggressive this Warriors Liquid Gatка will be. гэргэн тойронд He's not even looking at his phone. It's just
running. He knows like nothing is gonna happen for at least a few short moments. There's no one towards the western part of the map. Might as well just chill, just keep За the үзэж stick байгаа бүх up, хүмүүс маань манайхан movement stick up, ширээ pointing up, дахин нэг moving forward. давлгалаад эхлэе. За тэгээд шинээр үзэж байгаа хүмүүс нь бүгдээр Кастер Монзо пэйж дээр фоллоу дараарай, шеэр хийгээрэй. Баг тамирчдынхаа Монгол зүгдлээр зорлцож байгаа 5 баг тамирчтай энэ фэн бейсийнхэн томоохон нөлөө үзүүлэн шүү. IC Sport They are home once again, but they will have to be extremely quick about looting because they have to head back towards the eastern part of the map in a few short moments. You know, one thing we can definitely say right now inside the game is that Scarlet Game-ийн Нима за шилтер уртлын апартмент дээр байгаа. Тэр айс on top энэ чигээрээ зүүн захлах юм бол Нима дээр мөрөгч хаялтаа. За дээшээ шууд high ground руу баг дээр rotation нэгээд яваад өгөх юм да. Ахиж шеэрлж боддоггүй бүр гинэ. Одоо тэгвэл наах үдээ. And this is what I'm loving, right? Deadeye's guys not really trying to pull something out at the box. Still sticking to Week 3-ийн тоглолт одоо бол ингээд 9 хоногийн зайтай баг тамирчид маань унжиг учраас Week 3-ийн тоглолтыг баг тамирчид шал өөрөөр эхлүүлэх байх. So that subtle approach inside the game definitely is proven to be pretty nice. On the other hand, as you have the players available. Guys, DEMJEY-ийн тамирчид rotation давцсан да Orange Yeta Ota. He does have a decent amount of loot available too. I mean, if he does want to go for this fight, he can. If he's really confident. I mean, it's a 1-on-2 situation here. So I don't think so challenging would be a Антофод энэ чинь синфа бол яваад байна. Just try and pull back here. Yeah, this is a good option. Elementary Smith хотын артлаар rotation-ыг яваад өнгөрсөн. Антофод бол нэлээд явж байгаад инхүү 2 цэнгэр байшин дээр ирж чинь. За Elementary Smith хот руу орж ирнэ. Хагийн сар бол 2 одоо ч янзын хаалж эхэлж байгаа ахтай гэнэ тэмүүлэн яв. За одоо гал асаар монголчууд гэсэн байна. Батарч батуулаад Дэнэш алертны нөгөө эмхтэй хоолойн дуурайд эхэлсэн үү тийм манайхаа сайн намайг босоод явцсан хаагуур дуурсан уу. Диdas Joker Elementary Precious-ыг унагсан. Elementary яг хүрлцэн ирсэн энэ хүү Milta хот дээр Venom Legends байгаа. Speak of that. And you have Didas-ийн Elementary-ийн араас л нэхэд ороод ирсэн л дээ. За гэхдээ Venom Legends Venom бол Milta Power-ыг ухаад нааша Milta хот руугаа инхүү төрүүчэн тамирчид маань шахаад ороод ирсэн байгаа. Гэхдээ хажуу талд нь Elementary мөргөж орж ирсэн. За Elementary-ийн баруун талд DEMJEY guys. just edge keeping every single team inside Milta pretty well so far. Venom Legends on our screens is Frag Boy. Ака энэ тасгай тав дээр сталартыг өөрч оруулна гэсэн шүү. Гоё юм болно да гэсэн мэн нэртэй ярка. Бүх map рангл юм уу да гэнэ. 3 map-ны ранглын тоглолт явагдаж байгаа шүү бро. Нэг Мирамар нэг Санхогийн тоглолт үлдсэн. Одоо хамгийн сүүлийн Санхог map үлдэж байна. I mean, last time I remembered they ended things on a great note. Elementary Precious-ыг алдсан 3-ны бүрэлдэхүүн дээр тоглолт үргэлжлүүлсэн. За Milta хот дээр 3 багийн тулаан гарах нь тодорхой болсон. Venom Legends за Wizard руу шахаад ойрлоо. Тэ уута нээдэг атгасан. За шууд дээр 2 давхарлаа шахах. Elementary хамгийн эхлээд энэ чи Venom Legends дээр тоглолтод артлаас нь DEMJEY guys-тай үзэхүүлээ. Grandland Storm-ийн memo артлын high ground-д харагдаж байгаа юм байна. За яг дээдлэлтэнд бол тоглож байгаа. Yeta уудыг нээд хэрхэн гоё орох вэ? Laser DBS-тэй явж байгаа. DBS-тэй тоглож штэ. Эвгүй штэ. За хилээгүй 2 knockout-ыг Venom Legends laser өгсөн. Double kill хийж явлаа Venom Legends. Elementary бишээ бол Yeta уудыг унагсан. Orange ганцаараа соло үлдсэн цэгэр байш натар явж байгаа. Orange laser дуусгаж авснаар Venom Legends их 3 kill point хийж Elementary хамгийн ихэнд буюу 16 дугаар байн дээр elimination хийгээд авчлаа. Every single time you hear that gun go off, you are So laser бол инээ далтаа сууж штэ. DBS гэдэг буу бол яг юм тулаан талыг нэг ийм л үүрэг гүйцэтгэдэг ийм л ачаал бүгдэлтэй зэвсэг. Yeah, he knows. you cheeky man. He knows. He knows. He just pulled off a big shenanigan. Just pulling off Fear these type the of one pump shenanigans. man. За Venom Legends харин үргэлжлүүлээд DEMJEY guys-тай байлдах юм болоо да. Elementary-ийг ямар ч үс eliminate хийгээд авчлаа. Laser. I mean, the real one punch man. Бэб дуугарах болов санжаас өрнөн бөнөө.
За дуурч байгаа юм байна. Бэб дуурах болоо Санжес руу байна гэж 1000 төгрөгийн дэнэш орж ирсэн. Баярлаа. Still, what a moment right Janmar there. sniping the Gremlin from Vati Sprayson. One as Janmar snipe YT, it seemed like was spotted out by Rowdy from the side of Gremlin Storm, but Snipe going behind the ridge right in the nick of time. Mukchol Sanjay сонсон үстэй хаахаа гинэ. This memo now. He feels the presence, he feels a disturbance in the force. It's not a disturbance, it's the players from DE. За дирайсийн буцаад хоошоо налаад татчихж байгаа юм байна. Ийхүү Milta Power дээр ямарч ирсэн. Ven of Legends тулахгүй гэж хэлсэн болтой. Дуурч штэ хаахаа гин харин дуурч штэ. They will try and hold on to that high ground advantage for as long as possible, and I feel that is a good decision. Ewan Sinister 1950 entry дээр нокдаун өгсөн Sinister entry наашаа шахаж иж дуусгана. За цаанаас 1952-ын Dante хоо болон Hitman-ы баруун талд entry дуусгаж Ewan Sport kill авсан. Сэтгэл өндөр байгаа ах та гинэ. Харин тэгж байгаа ах та сэтгэл өндөр байгаа л үү дээ. Ойр дуураагүй хүүхэн маань. Сталар пика дидайсын дорч дээр нокдаун өгсөн. Топ Hitman дээр нокдауныг өгчлөө. Janmar Nofi Scarlet Game AG дээр M24-ээс сарын буудалтыг иж ноколж авч байна. Хүслээ хахаа гэнэ манайхаа нөгөө хүүхэн дахаалаа андуулаад. The One of Legends frag bio дээр дээр фиглүүлсэн. DDS Wars is Smoky дээр нокдаун өгсөн. Raw official болон DDS Wars гэсэн тулаан үүсэд нэгэнтээ эхэлсэн. Эхний нокаутыг DDS Wars-ын Smoky дээр өгсөн. За машинаар бүр дайрч гүйцэж эхний хилийг DDS Wars-ын багтаа авчирлаа. Бачуулваа манай амдаа байна уу байлгүй авахтай. Одоо 1952 шал арчих түрүүн экшн унгаагаад байсан гинэ. Энийг сонсох зөндөө хүлээлээ гинэ. Тэр бас сонирхолтой юм а танарчаа. The bandages are going to be coming on in a few short moments. That does give Devil Boy a little bit of extra time to just scout the half of the surrounding. Yeah. Whenever you say sandwich, it reminds me of that one video. Oh, I think I know which one you're talking about. Sandwich, sandwich, sandwich. Yeah. I don't care. Different game though. Different game. Sandwich. Надад хамаагүй яг гинэ. Some people in the chat might know what we're talking about, but A1NB on our screen so far. Зайцис бодгийн school талаас rotation нэгээд ороод ирлээ. Nice safe compound to play with. Хоёр цанаа шахаа явагдаж дуусж байгаа. Where the other man is watching their back lines and the rest three are watching their fronts. I like that they're not just tunnel visioning. They have a nice set of eyes watching all the other directions. Founder position гэсэн A1 Sport ихний kill point-ийг хийгээд авсан. Janmar Sport Shelter аман дээр за Scarlet Gaming-ийн тамирчид Shelter-ийн тосгон дээр ирсэн байгаа юм байна. Janmar on the other hand, performance hasn't been that great, but now they're looking to just strike in because they realize the iron's hot. Топ болгож өгөөч бэб гинэ. Айгу амархан болчтой юм билээ. Яг чам шиг яаж топ болох вэ гэжсэн хүмүүс маргааш нь ч юм орж ихэд шууд топинг даймд авцаа ороод ирж байгаа. Ер нь л тэгэл идэвхтэй явахт л дороо юм шиг байлаа шүү дээ. Топ болох ч. GSM Gremlin Storm moving up. As it seems like they have Shelter шоронгийн амар Gremlin Storm нааш төрөөд орсон. Гэхдээ Janmar Sport бол шоронгийн ягаан талын амд байгаа. Evan Sport ч гэсэн за farm дээр сүйтлээд rotation хийгээд өргөжлүүлээд хөдлөөд явсан. Болохгүй л агамдаа л гэж. За DDS Warriors Raw official мөргөд орсон. За энэ чинээс The Warriors-ын Angus руу нэд явсан. Нэд range дахиад Mola-аас Angus Knockers нь өөрсдийн нэд Angus дээр орсон. За араас нь Slipknot болон Liquid-ээс хоёр тамирчин байгаа. Slipknot нэдэг хатгаад Liquid-ийн багийн дээр суугаад даашаа наалхан дээ. Snakes Inc-ийг дуусгаж дөг атлаас нь спрей өгсөй одоо. Яа, Ruthless Aggressive Warriors бүр сүүлээ авчаа зүгтаачлаа штэ.
Жанмар Esports-ийн тамирчин No Fear дээр Gremlin Storm ногтааныг өгсөн. Gremlin Storm-ийн шоронгийн амтлаас хинхүү яганы амруугаа Жанмар Esports талруугаа байлдаад эхэлж байгаа юм ба. DDS Warriors-ын шэтрийн уртлын тасан дээр ирж Ruthless Aggressive Warriors-ын хоёр тамирчныг elimination болгож авсан. За тэгээд Warriors-ын нааш тун утгагүй шахалтыг гэж орж ирэх болов. Raw official хоёр тамирчин яг тэр 3 замын уулзар яг хонгор хэсэгт орж ирээд position-ыг эзэлсэн байгаа байрлалыг бид түхэн сайн харсан. За TRC тосны цаатлаас event талаас орж ирж байгаа юм байна. Шилдрээр орчимч ширүүн тулаа болохонтой энэ ч одоо дөрвөн баг тамирчид ямар ч гэсэн хоорондоо гал нэгэд тулааны бол эхлэлсэн. DDS guys-ын залуучууд за шагтай аман дээр хүрээд ирлээ. За ер нь бол шилдрийн 3 ам гуруула хүнтэй. High voltage Problem Wiz Club-ын Kiva руу M4 6-тай single tap-ыг өгсөн. За Kiva-гийн багийн дээр суугаад смоглаад position-ыг бол орхиод rotation хийгээд явах нь байна. За яваад өгсөн байдаг юм аа. Kiva амжилттай аршаага налсан. High voltage Rosaki-гийн арт за скулийн артлын өндөрлөг. So if it's a two-man group, then you will have enough amount of bullets to take them both. Star-ын Esports-ийн тамирчид PK-гийн rotation Venom of Legends дээр мөргөж очих нь үдэ. PK буцаад ашаага налчлаа. Can't beat the DBS, man. Wiz Club High voltage руу шахаад ирсэн. High voltage Problem Wiz Club-ийн Kiva spray өгөөд дулаалгацсан. Back-аас 50% damage авцсан байгаа. Ирэх хүн зөрөгтэй бол чонч цагаалт нь монголчууд шахахад бусаад бусдын сүүлээ хавчин цухтаанаа гэж. Сая бол нэр хүн үнээр аимштай цухцсан төгөө та нар бүгд харсан үстэй. Бацаа нэргүү хаа орой минь төргий. Амралтын өдрөө айтгтаа өнгөрүүлж байна уу? За Wiz-ийн бос ашаа налаад High voltage-аас ашаа налаад алга болж өглөө. DDS guys-ийн уртлаад Gremlin Storm Fear болон Memo яваад өнгөрсөн. Дахиад атлаас нь Dictator яваад ирж байна. Memo суулаад авт юм байна. DDS on top ийм Gremlin Storm Memo дээр нокдауныг өгсөн. Rovd-ыг бас сугаллаад Rovd-ыг бас ноклаа. Rovd дээр дахин нэг нокаутыг үүсгэсэн. Turo-гийн spray DDS guys 2 kill point-тэй. Юу шаг таймыг зүгээр машинуудаар төгжөө хийсэн байдаг байна шүү цадалчаа. Skylight нэмэ Жанмарын снайпер нокдауныг өгсөн. Топик Facebook өгдөг байгаа шүү. Тэгтэр бол асуудал хурдан топ болнаа гэж тэмүүлэн яав. Gremlin Storm rotation дээрээс ийхүү хоёр тамирчнаад дуусгаад хоёр хүний бүрэлдэхүүндээ City Esports шорон талын ямнаас налаад ороод ирж байгаа юм байна. За Venom Legends бас зүүн талаар явж өнгөрсөн. Гэхдээ Gremlin Storm-ын Dictator болон Fear-ын байсан энэ high ground бол тоглолтын тойргийн центр гэж хэлж болохоор гоё ашигтай high ground үүсчлээ. За уусныхаа дуунуудыг хаглаад явжсэн. Даагуур спрей авахар болсон доо. Амжилтгой тайлбарлаж байгаад нь баяр. IT амжилт гоё тайлбарлаж байгаад нь баярлаа гэж байгаа юм байна да. 1247 төгрөгийн донешн орж ирсэн. Маш баярлаа. Selkese шорон талын амны дээдлийн тэгшин дэвсэг дээр хөвтөж байгаа гинжээс Жанмар Esports-ын давчиг ганар бол орж харсан. Инфосын Кесе босоод ирсэн. Яа ганар дахиад нэг чеклж байгаа дисплей өгөндө буцаад Кесе гэтээ амжаад хөвтчлээ. Specifically in a situation like this where you do have 5 teams holding the northeastern edge of the zone right now. You have CD Sports over there, you have Dead Eyes Guys, you have Skylight Gaming with a 2-2 split, and Wizards Club IT тийм high voltage дээр нокдауныг өгсөн IT Sport-ийн high voltage дээр дүүлдээд эхэлсэн. 15 тимийн 52 тоглож за 4 туцааны шахаа явагдаад ерөнхийдөө дуусах шатандаа орчин. Одоо баг тамирчны тулаан бол үнээр ширүүсэн. Venom Legends DDS guys IT Sport-ийн эхний 3 банд дээр match ranking тэргүүлээд явж байгаа. City Sport-ийн шорон талын амнаас Vici Becker Janman No Fear молоо явуулсан. No Fear молоонд орох үедээ. За жижигхэн damage аваад цаашаа орсон. 50 damage No Fear дээр очсон. IT Sport-ийн high voltage артлаас орж иж байгаа. За DDS versus high voltage дахин нэг knockout-ыг өгсөн. Raw official Liquid TRC Mamba гонж байгаа байна. Scarlet AG Vici Becker дээр knockdown-ыг өгсөн. Гэхдээ Octopus энэ ч барина. Асуудал ахгүй. High voltage assassin explosion damage аваад унсан. F1 Esports-ын тамирчид Gazor high voltage assassin-ыг дуусгаж өгч байна. Selling Zaki Vici Kiva дээр knockdown.
Skynet game 2 kill pointтай. За шууд шилдрийн ам руу шахаад орж ирж байгаа юм байна тойр руугаа. Гуйлгчингийн амыг авсан. Плейзний гадна тал Skynet-ийн талж. Накурсан за TRC уртлын саарал шаканд бүгдөө чигсэн. Дараагийн зон хаашаа татах нь тун сонирхолтой болно да. Шилдрийн амдаар байлдаж байгаа багуудын үед. За TRC тал руугаа за уртлын high ground руу татлан. За Gremlin Storm байгаа газар бол Blaze-ны центр гэж хэлчихсэн. Яг центр болж таарлаа. Wiz Club kill point-тэй 15 доо байранд унш тоглолтыг өндөрлүүлсэн. 14-өөс хэмээн 46 доо тоглолтыг цааш нь үргэлжлүүлнэ. Skyler Game-ийн бүтэн багаар 2 kill point-тэй. Яаж дуусаг бол Mafia Ninja дээр Lucifer knockdown-ыг өгсөн. IT Sport-ийн эсрэг A1 Esport. Zone-ийн гадна талд байж байгаа. DDS vs IT Alex-тэр knockdown-ыг өгчлөө. За Zone-ийн гадна талд IT болон DDS vs A1 гэсэн тулаанууд болж байгаа. Гэхдээ IT Sport-ийн DDS vs-тай тулаа. DDS vs IT-тэр knockdown-ыг өгсөн. Alex дээр revive явагдаж байгаа хооронд Хогийн Atlas машинаас нь гайхамшигтай суглаад авлаа штэ. IT Demo This is not a fight that IT Sport 2 kill point-тэй. High Water kill-тэй 14 дэх elimination болсон. IC гиндээс Hitman олж орсон цаг гэхдээ өөрөө эвгүй байлаар хучаалсан. Hitman суулгасан. IC Hitman-ыг суулж авч өгөөд 3 дахь kill point-ыг багтаа авчирсан IT Sport. Яг энэ high ground дээр дахиад уушлах юм бол A1-ийн тамирчид бас байгаа яг энэ high ground-н дээр. Lucifer Venom Laser-ыг унгасан. Эвэн Gajor Howard Sinister гэсэн гурван толгой яг энэ Harry Potter-ыг эзэлсэн байгаа. IC Sport-ын дамж IC хажуудалд нь модон дээр хүрээд ирсэн. Alex мөргөд өдөрсөн. Alex мөргөл буруудаа Alex гөрөө тусал цэстэ улаан болсон. Gajor гэртээ улаасан байгаа. Alex унлаа гэсэн Gajor Gotless-ний дорж ирсэн маш гайхамшигтай нэт орж ирсэн. A1 Sport-ийн How болон Gajor-ны elimination болох нь 5 тодорхой болчлаа. Энэхүү A1 Sport-аас Sinister ганцаараа соолоо үлдсэн. Raw official kill point-тэй 13 дээр унж тоглолтыг өндөрлүүлсэн бол 12 тимийн 37 тоглож тоглолтыг цааш үргэлжлүүлэх нэ. IC Sinister лөө молоо явуулж байна. Venom Legends 3 киллтэй 12 дээр унсан. За Seal тэр IC-ийн Seal-аас спрей өгчөөдөө бас хэцүү маа. Гэтэ өөртөө smoke дундаас DDS Force-ын тамирчид за баруунлын high ground гэв наглуу дээр орсон. DDS Joker-ийн Breed 3 өгчлөө single tab өгөөд байгаа юм байна. Starter Scry IT Goddess дээр knockdown өгсөн. Starter болон IT гэсэн дөөд үсэд хэлсэн. Sinister DDS version тоглож Atlas Spec суулгаж орсон. Гэхдээ амжилтгүй Sinister соло Janmar Sport-ын тамирчдыг дуусгаж өгсөн. Janmar Sport 2 киллтэй 11 дээр унсан. За ингээд 10 тимийн 31-нд тоглогч. 10 дээр MABETEX-ийн биш ээ. A1 Sport-ийн 2 киллтэй унжиж байгаа юм байна. За ингээд 9 тимийн 20-нд тоглож тоглолтыг үргэлжлүүлнэ. Gremlin Storm байгаа энэ high ground тойргийн центр байсан хэвээрээ Starter Sport-ын тамирчин IT Sport руу шахаад аваад ирж байгаа. Skynet Mafia Ninja унсан. DDS vs East Mafia Ninja дээр knockdown өгсөн. TRC Sar Shack дээр хэцүү байлаа. Craft нь унж байгаа юм байна. IT Sport 5 киллтэй 9-р байран дээр унчлаа. Skynet Mafia Ninja TRC Madcat дээр дахин нэг knockdown-ыг өгсөн. TRC Mamba ганцаараа соло Shack дээр Madcat дээр revive явагдах хэвээр. DDS vs залуучууд TRC дуусгах боломжтой байрлалд байгаад байдаг шүү. Starter-ын тамирч 4 kill point-тэй top tier revive явагдаж байгаа. IT байлтаар сансарч юм аа гинэ. Сандарч юм аа гэж юм. 1952 зооны гадна талд camp-ийг эзэлсэн байгаа. City Sport-ийн зоо руугаа орж ирнэ. Gremlin Storm Starter-ийн Eastern knockdown ирсэн. Snakes нөрөөсөө дөөгнөр багаараа 6 kill point гэсэн. Skynet Mafia Ninja руу мангар холоос нээдэг явуулчлаа. Дөг. Зургаат цааны шахаа явагдаж эхэлсэн байгаа 8 тим 25 тоглогч. Олох юм аа гинэ. Mafia Ninja-г татарсан штэ нүүрсэд knockdown өгч боломжтой. За nice spray очсон доо. Skynet Mafia Ninja дээр. TRC Skynet зооны гадна талд маш ихгүй байдалтай. 6 цааны шахаа 50% орсон. Starter-ын тамирч Gremlin Storm Dictator дээр top spray орсон. За Starter-ийнхэн бол одоо үнэхээр гоё high ground-ыг эзэлсэн. TRC kill-тэй 8 дор унсан.
Gremlin dictator дээр knockdown fair хүн дээр revive хийх боломж баг байхгүй юм бол да action эндээс нэдэг атгаад харчиж байгаа. Дидас Forest зүүн талаас нь Stalwart руу шахаж гарч ирэх байхаа да. Дидас Dog Turo Love дээр knockdown өгсөн. Didас дээр Stalwart high ground гоё эзэлчлээ. Иргэн тайрн лугаа харах боломжтой шүү дээ. Action. Lucifer дуусгасан. Cassie дээр дахин нэг knockout өгсөн action. Cassie дуусгаж killтэй давж байгаа маань 6 дахь kill point орж байгаа. 7 тимийн арьсан тоологч. 1950-ын тамирчид яг энэ хамар доор нь смоклаад хүрээд ирсэн. За кампээс наашаа гаад ирсэн байна. За net молоогоор л чанчдгийн байлгүй дээ action. Тофтед нүүрцэд спрейгод унагчлаа. Пика бас ноксон. Яа, D Warriors Stalwart дээр 2 knockout өгсөн. Шууд шахаад ирсэн. Шахаж ирж байгаа явцдаа Sky's спрейгод нүүрсэд унсан. Дог машинтай гараад за action газараа саал байсан. Дог Eastner Stalwart-ыг дуусгачлаа. Stalwart Esport 7 киллтэй 7 дугаар байранд дэлгэнэтээс 6 тим 13 тоглогч. Grabner Fear дуусгах хэрэгтэй Дог. Дахиад их шат очоод Fear дуусна. За Fear дуусгаж өгсөн. За ингээд Seal 5 киллтэй 6 дээр унж байгаа юм байна. 4 тимийн 10 тоглогч. Тавтер Gremlin Storm 2 киллтэй унсан. За D Warriors багаараа 10 хэдэн килл хийвдээ энэ ч даалчдаг шүү заадалчин. 4 тимийн 10 тоглож үлдсэн. 1952-оос Jax болон Devil Boy гэсэн дуу тоглож үлдсэн байгаа. За шууд D-Dice Warriors дэше шахаад ирж байна. D-Dice Guys-аас 7 киллтэй 3-ны бүрэлдэхүүнтэй. Гэхдээ тойрог бол D-Dice Guys болон Skynet Mr. Boro дээр татчихж байгаа юм байна. Devil Boy уулан. Jax Devil Boy нар маш хэцүү байлаа. D Warriors дээр байдж тойрог орох хэрэгтэй. Jax дээр Devil Boy дээр East-ийн нэд орсон. Jax ганцаараа соолоо үлдчихлээ. Дахиад East нэдийг шиднэ. Jax хүн дээр revive их боломж байхгүй бах та 7 дахь зооны шахаа явагдаад ихэлсэн. The Warriors-ын өөртөө зоорго орох хэрэгтэй. East Devil Boy дуусгаж өгсөн. За ингэснээр 1950-аар тик хилээ 4 дээр унсан бол 3 тимийн 8 тоглож. За баруун цоглаад D-Dice Guys-ийн тоглогчд байгаа. За D-Dice Guys дээрээс The Warriors-ийн ороод ирэх бах та. Skynet Mr. Boro-гоос төөрөдөр knockdown ирсэн. Зөрүүлээд Mr. Boro ноколсон. 8 киллтэй явж D-Dice Guys-ын залуучууд. Дээрээс нь орж ирсэн D-Dice Warriors Skynet Gaming-ийн тоглогчдод тунж үлдсэн. D Warriors багаараа 16 kill point-ийг хийсэн явж идэг шүү. Skynet Gaming-ийн ганцаараа тоглож хүн дээр revive хийж байгаа. Зүүн талын модон дээр revive хийж байгаа. 3 эсрэг 2 дүүл. За revive хийгээд босоод ирлэхэд 3 эсрэг 2 дүүлийг D Warriors дээх болно. Гэхдээ газрын ашигтай тал буюу high ground D Warriors-ын талд байгаа учраас санаа зовхон байхгүй болов. See, the res is going to be there, but still the cover spot. Mr. Boro AG нар тунж үлдсэн. Snakes зүүн захлаад гоё шахаад ирсэн дээ. Зүүн талаас нь олж хараад тэр модноос пиклэл спрей өгөхөд унганда Mr. Boro Snakes-ийг олж хараад спрей өгөхөд унгачлаа. За ингээд 2-2 дүүлийг хийх болно. East дахин knockout Skylet-ийн өгсөн. Mr. Boro гитарч хооронд revive хийж чадах уу? AG уршаага шарахгүй ч гэсэн нэдэг явуулж байна. Энэ нэд орох юм бол заастаа хэцүүдэндээ. Дог Easter revive ямар ч байсан хийгдэд босгочихж байгаа юм байна. Босгоод ирсэн. Жоох аашаа начаа гитээ дарчмаар байна. AG нэдэг атгаад шахаж өгсөн. East гитээ дарж амжсан уу бро? Дог AG дээр за тим ч юм байхгүй шүү гэж хэдэд AG-г ноклаад авсан. За одоо Дог Easter Skylet Mr. Boro. Яй. Сүлжээ олж гад үзэж чадаагүй дээ. Юу олж инээс дөрөвт хүмүүс явж байна хаа. За D-Dice Warriors-ын залуучуудаа чики үзгээл итгэл үзэж тарж энэ. За нэг эсрэг дэвэл үлдсэн. Mr. Boro Dog Skylet 7 килл хийж авсан. Age-г алдсан дата нэг эсрэг дүүлийг Dog эсрэг Mr. Boro хийх болно. Яа, гэхдээ Mr. Boro дээр play zone байгаа юм байна штэ. За хайрлан тавгаа шидэж үзлээ. And that is going to be the pin. Does not connect. Doc
Everything is against him. The wall of death starts closing in, and Doc За realizes шууд the шахаад chances гүйцэж байгаа юм байна. are quite less. Now he will Тэ need to нэрээ pre-fire on the солиотой Boros, юм and what аа. he's exactly doing. A one-on-one situation in which Boro has a big Mr. advantage, Boro. but unfortunately the health is something that's not Yay! working in his favor. Miss He's Boro managing to дөг check шахаад the wall ирсэн. time, but Doc Яй, Miss Boro гунгаад авсан DDS Warriors. Яа, аим шиг гинэ бацаа энэ нэргүү тэглгүй авахтэй. 22 makes the impossible possible. Ямар солиотой тоглолт. Deep Warriors багаар 3900 damage, 18 kill point-тэй нийтдээ 33 point-ийг цуглуулсан. Overall rank-ийн 7-дугаар байрлал дэвшин орж ирсэн DDS Warriors-ын залгаж. За өнөөдөр явагдсан 4 map-ийн тоглолтноос те total point нь 33 цуглаж буй хамгийн өндөр оног DDS Warriors-ын залуучууд маань цуглаж чадлаа. Халуун баяр хүргэмээр байна. Oh my gosh гэсэн маань хүслээ. Монгол залуучууд бүр ямар ихтгэлтэй юм бэ энэ цэрэн очир. Ариун бол сайн юм аа гэнэ. Үнэхээр ихтгэлтэй те. Бид нар байсан бол бид нар байсан бол одоо яах юм бэ? Баруун зүүн ганц нэг пиклэл ганц нэг буудалтад өгөөл толгойн цохгоол спрей өгөндөг гэсэн бодсон байгаа шүү. Дид оноо гинэ. Дээд оноо гинэ тэглгүй яг 33 total point-ийг энэ map-аас суулгаж чадсан. Гал DDS Warriors гэсэн маань. За энэхүү Johnny-гийн prediction таачлаа тий. Яа гайхалтай гинэ Тэмүүлэнгийн яав. Одох nice гэсэн байна. Яа. Үнэхээр огшааж чадах юм ба. Шагдар бат хоёр баярыг хүргэе гинэ. Оноогоо нөхцөл байгаа ёстой манайхан гэн тэглгүй яах юм гэлээ. Бачилга Вани Архал гэсэн комментиг үлдээсэн. Би бүр сандарлаа штэ сая гинэ. Хааяггүй би ч гэсэн сандарлаа. Би л оноо өгөхгүйгээл зоон давн гэх зүгээр л тэр хүн өөрийнхөө чадварыг ч юм уу тий мэдэрсэн байна шүү. За зүгээр easy штэ зүгээр шахаж очоод. Үнэхээр хүний скил чадвар л юм л да тий энэ бол. Гахалтай. अब के गर्ने टाइपको अब एउटा डिप्रेस एउटा स्ट्रेस मान्छे भइसक्यो थिए भन्ने खालको हुन्छ नि त. Сэрэн чимэд насан дээр ч манайхан лаажнаа гэсэн байна. Лаалгүй яах вэ? Манайхан хувийн тоглолт тун сайн шүү гэсэн баяр сайхан жанлал цогцол. Одоо сийтэл хэцүү байна да гэсэн байна. Сикли спортын тамирчид ямар ч байсан яаж хийж байгаа л нэг маргааш нь 5 мавтер гайгүй тоглоод нэг топ 12 та багтаад ливик мавтер бонус point-ийнхаа тоглолтод оролцоосай гэж одоо үнэхээр их хүсэж байна. Зүгээр л илүүрхэж байдаг гинэ харин тий. Гахалтай. Divorce. Гэхдээ яг хоо Divorce-ын зүүнтлийн налуугаас шахаж байгаа штэ. Статалтын тамирчид бол яг Divorce-ын байсан яг энэ high ground-ыг эзэлсэн. Юу нь бол хааш хаашаага байлтад маш гоё байрал дээр ирсэн байсан. Гэхдээ Divorce-ын шууд статалт тэр эхний нокаутыг өгөөж шахаал шууд наашаад босгочлаа штэ. Welcome back once again. Сандарлаа шүүг нь явака угна. Divorce яваасаа ингээл хилээл лаачж байгаа мó гинэ. Бадмаа бачлаа. Одоо дуулал сайхан да каст гинэ сэрэн чимэд насан дарч заа болё. DDS Warriors double winner chicken dinner идлээ гэсэн байна. Зяда тун утгах хамгийн сүүлийн map бол Сахуг map-ын тулаа явагдах болно. Энэ map дээр Stalwart-ын тамирчид маань хуваарийн дагуу үнжих байгаа. Тэмдэглээд дуулаад өгөөч гинэ. За тийхгүй манайхан би дуулсан биш одоо хаширсан шүү дээ. Намайг дуулаад ихэлсэн чинь намайг үзчихсэн. 50 60 хүн алга болоод тал нь баг алга болсон шүү. Тэгээд бүр шоконд ороод гарцгаасан байсан шүү. Тэгээд тоглолтын тайлбар эхлэнгүүд буцаж орж ирсэн. Тэгээд дахиж дуулахгүйгээр шийдсэн байгаа. Just stings from the side of Mr. Boro, doesn't it? All the odds were just stacked with Mr. Boro there, also having one of the best covers possibly you can ask for, also having the TPP advantage in that situation, and you still somehow lose that duel. That is a big no-no. Хүслээ хаахаа гэнэ. Харин тийм би одоо дахиж дуулахгүй шийдсэн. Гэтэ өчтөр надтай тоглосон хүмүүс миний дуусныг нөгөө тоглосон хүмүүс бол мэдж байгаа шүү дээ. Би бүр саруулаас аацтай юу гэдэг шүү дээ. Нөгөө шууд тоглож байхдаа дуулаад кастинг дуулахаар манайхан дааж байгаа өстэй гинэ. Дуул сонсыг нэ дорнод хурд гар утсан ёо. Even IHC, we've seen them lose out against the players of God like Stalwart so many times in the past, but DEW somehow they're just making it
happen no matter what. And I've said this in the past as well. They are the stalwart kryptonite. Дуулахгүй л ингэсэн бол дуулахгүй. Одоо тэгж хүмүүсийг үргэж цочихоо болёо. The Flare Focused East 1203 damage 6 kill point-тайгаар ихний байрыг эзэлж байгаа бол араас нь Miss Burrow, DDS vs Duke, DDS vs Nurse, DDS Guys Joker гэсэн тоглогчид багтж байна. Flare Focus-ийн 3 тамирчин Diverse-ийн тамирчид байгааг бид бүхэн харж байна. Ингээл монголчууд биднийгээ огшоогоод идэх штэ цадалчин. Амда тэгж байгаад намайг чирээч хөө гинэ. Сайхан хоолойтой бүсгүй шүү дээ гинэ цэрэн чимэд насанд орж. Болидо та нар худлаа хүн сумалж байгаа л явуулчих гээд байна те. Цаа чин тэгж явдггүй байгаа шүү. Survival time of 26 minutes as well. It was an incredible run, but then there is the man, the myth, the legend, Doc, sitting on the 3rd position with 4 eliminations but 800 damage. And well, we were being so critical of Mr. Boro, but still a good job by Mr. Boro. 3 damage 6 kill. East Conversion is not there, but he did so much to make sure his team was in the top 2. He got those placement points for his team. I mean, yeah. Зэ 19 map-аас багтамжтай цугласан point. Diverse 33 total point буюу хамгийн өндөр total point-ийг цуглаж чадлаа. Араас нь Skylight Gaming 19, DDS Guys 18, Stalwart 9 point-ийг цуглуулсан. Silly Sport 9 point-тай. IT Sport 6-ыг цуглуулж чадсан байна. Зэ тэгээд том утгагүй бид highlights moment-ийг хүлээн авч үзсний дараагаар overall ranking харах болно. Cast дуулах юм бол манайхан дахиад check эдэндээ гинэ цэрэн чимэд насанд орж үгүй. Үгүй шүү, дуулахгүй шүү. DEW, they're able to win these 4-on-4 head collisions against the players of God like Stalwart consistently. Намайг дуулах юм бол зарим нэг үнээс чихнээс нь цус гоочих магадлал маш өндөр байгаа. As I've mentioned in the past, as Johnny said this in the past as well, DEW and Godlike Stalwart's playstyle is literally the same. They are each other's clone. They are copying each other's strategies as well. I mean, DEW is pretty much just idealizing. Ер нь тэгэл Skylight гэдэг үзээтэй баг л байна да тий. Эсвэл чиг идчихдэг, эсвэл сүүлийн 2-3 тунаад үлдчихдэг. Яанч гэдэг юм бол та эднэр маань. I completely agree with that. I mean, nothing wrong over there. They do need to. I think one key thing that they need to pick up upon is how to disengage from fights, because that is where they struggle. If their numbers start to go down, the Warriors they panic and. The Warriors-аас сүүлийн удаачлал ерөөсөө нэгэн талаад угаасаа зон бол Miss Boro дээр татцсан байсан. Тэгээд уушаа бол өөрийн мэдрэл гүчлэлтэй. Заримдаа өөрийн мэдрэл чиг байгаа шүү дээ. Би бол унгнаа гэсэн бол унгнаа гээл те. Оо одоо тэгвэл манайхан яах болоо гэнэ цэрэн чимэд насанд орж одоо бүр инх юм уу те дуулах юм бас сэл чиг эдэндээ дуулчхаа гинэ уугна үгүй. The one pump gun action well in the hands of Laser this time. DBS. It is on top. Gramtons from Memo суулж байгаа. Дахиад throughout the spray өгсөн. Өнөөдөр Gramtons from яг энэ дээр бол айгүй гоё high ground-ыг өстэй төрүүлж шигнээс ч төрүүлж очиж эзэлсэн баг тамирчтэй өгнө. Skylight snake-штэй л гэж байна. Яагаад triple chicken хийж болохгүй гэж go DDS vs win the chicken dinner гэж батмаа бачлан хөөх намаа комментиг үлдээсэн байна. PMPL дээр Doc яалаа 4-1 хийж чек хийдүүлж биднийг огшоосон мэт. За ингээд 19 матчын дараах байдлаар Skylight Gaming 1 байр дээшилж 162 оноотой 1 рүү орж ирсэн бол DRS Forest 6 байр дээшилж 2 руу орж ирсэн байна. Stalwart-ын тамирчид маань 3 байр доош авахш 4-р байранд 154 оноотой. IT Sport 6-р байраа хаадгасан хэвээр MABETEX 8-р байран дээр The Warriors 161 оноотой Skylight Gaming-ээс ердөө 1 онооны дутуутай 2 дугаар байрлал гарч ирсэн. Яа. Эднэр маань ер нь яанч гэдэг юм дээ залуус маань. Stalwart 154 162 гэдэг чинь ердөө 8 онооны зөрүү байна. Yeah, I mean За дахиад DDS Warriors-ын оноогоо ахиулж overall ranking 1 рүү орж ирэх боломж байгаа. Silly Sport 2 байр дээшилж 14 дугаар байран дээр инхүү 86 оноотой болж орж ирсэн байна. And now as we do take a glance in the latter half of the board,
as we still have Яг энэ доотлын сүүлийн барьдаг мушиж байгаа Janmara, TRZ, Datrax, Elementrix за 1950 гих мэтлэг баг тамирчид бол яг л нэг иймэрхүү байрал дээр явдаг баг тамирчид яг л нэг хэмжээндээ л явж байгаа гэж би бол харж байна яг энэ World Rank-аас. Top fan болчлоо гэнэ Тэлмэн Темка за баяр хүргэе ямар гоё юм бэ. IT comeback хийчихвэл гинэ. Зэнгэд хамгийн сүүлийн map сайхог map-ын тулаан өөрнөх болон Stalwart e-sport-ын тамирчид маань энэ удаагийн сайхог map-ын тулаанд хуваарийн дагуу өмжилтийг хийх болон бусад дөрвөн баг тамирчдынхаа гал гарсан ширүүн тулааныг сайхог map дээр хэдүүлээ өөрчлөлт хүлээн авч ирсэн. Ингээд л байгаа юм даа гэж харин ингээд л байгааз нэг мэдтэл top fan болцсон л яваад байгаа юм да. Монгол амгшил дуулаад өгвөл сайхан даа гэнэ цэрэн чивт насан дарж бас тийм ямар дуу байх юм бэ? За эцэг найдвартай чикэнд гинэ Тэмүүлэнгийн аав. Намайг голоод байгаа юм шиг байна хаахаа гинэ. Голсон ч юм байхгүй л дээ зүгээр чиний идэх жаахан дутаад байгаа юм болов? Би 2 дахь map-аас 61 оноо авсан байна штэ DDWers 2 map-аас нэгтэй юу? DDWers. And now this time it's Doc. It's just that one single man who has a big hand behind that success, but still that at least team they is are doing being really good. fair, right? They favored both of us. You got 1 point, I got 1 point. Yeah. I mean, definitely we do. Quite a similar play style to the players of Godlike Stalwart. So yeah, so far they're doing pretty phenomenally good. Well, on the other hand, now it's time to make the predictions, and we got to be quick too. Yeah. We just got the call from the production. So, Johnny, which team are you gonna go for? Group A sitting it out. Godlike Stalwart not in the lobby anymore. Are you gonna go with DEW once again? No, I'm not gonna go with DEW. Jadi дэвлэг ахаад хэлэх юм өгсөн чи үгүй гинэ. I do expect high voltage to do really well considering they do start off on the camp. Хуучин зис мапштэй гинэ. Болохгүй л байгаа юм даа гинэ батарч болно гэсэн болон ловерс инээ тэрэ гэж санаа зовох хэрэггүй. Амдаа гэр бүлтэй байгаа шүү зүгээр л амдаада жоохон чигдэж илхийг нь аав ихээ гинэ бачуулаа байна. They're gonna strike the 3 chicken dinners, and at the end 2 back-to-back, so the momentum is currently flowing in their way. They are looking like an unstoppable beast, Johnny. So there's a big chance they might strike. Die Warriors-ыг Necro-г удаад check хийх гэж prediction дэвшүүлсэн. За харин Johnny And I think хүү хагийн яач уу гинэ бочлованы хүслэн хаа. Манай каст бусад кастаас илүү гинэ цэрэн чимэд насан дарж маш баярлаа бро. Хагийн хаг нааж байгаа гинэ хагийн бар байхгүй сураггүй. Нөгөөдөр тоглох бодолтой байгаа айдыгаа үлдээчээрэй гэсэн байна шүү бочлованы. Бочловагийн PUBG IG нэм нь юу юм бэ? Настай найз болсон уу нэрээ? Overall rank яасан гинэ? Overall rank-ийн 2 дугаар байрлал DDWers-ийн маань ороод ирлээ. Хизээж болох юм бөө мэд гинэ. Бити гутарч гунаачтай амархан штэ. Нэг мэд топ fan болцсон явж идэв штэ. High voltage-ийг check хийтэн гэж Warren Johnny хувьд prediction дэвшүүлж байгаа юм байна. Амьдрал шинээр хэлсэн шүү. Сайхан амраараа гинэ. Амьдрал шинээр хэлсэн шүү сайхан амраараа гэж юу юм. Амар төвшингийн амьдрал шинээр эхлэдэг байгаа мó. Болоогүй байгаа мөн зүгээр тийм үү? 50 44 58 61 71 гээд. Also this game is going to be important for all the teams that are outside the top 12. IT өгсөж байгаа найзад болох юм уу гинэ. Гана чамайг дэмждэг боллоо гинэ. За дэмждэг басанд маш их баярлалаа. Гана нэрээ сонноос эмхтэй юм уу те. Манайхан тэгвэл манай үзэгчд эмхтэй үзэгчд бас нэгээр нэмэгдэж байгаа юм шиг байна гэж би ойлголоо зөв үү. I mean, that's quite a lot of things being explained from the side of Johnny right there, and some of those things that my brain wasn't even able to. Миний шубронуудаа гэх. Окей гэж. За гана тавтай морал кастер мөнзөө пэйж минь тавтай морал тэгээд манай лайв стрим үздэг хүмүүс бол маш тийм гоё ийрэг хөвгөлтэй халуун дулаан уур амьсгалтай хамт олон байдаг шүү. Чи тэгээд нэг
2-3 өдрийн тэмцээнийг хамт үзэхээр одоо угаасаа ойлгож мэдрэх байх. Өнөөдөр бол гэтээ бас манай байнгын үздэг зарим нэг нь байхгүй тусдаа үйл ажиллагаатай юм шиг нь орж ирээгүй хөгжөөд хүмүүс маш олон байдаг. Тэгээд хамгийн гол нь чанартай кастертай тайлбартай стримийг хүрхийг хичээж зорж явж байгаа ийм нэг юмтай байгаамаа. Тэгээд миний пэйж дээр хэлвэл фоллоу дарааг бол фоллоу дараад ороод ирээрээ. Тэгээд чадаач нэгээрээ бас өөртөөхөө группүүд рүү шеэр хийгээд өгөөрэй гэж хүсэж байна. Энд бас нэг хөөрхөн эмэгтэй фэн чинь байгаа л байна гинэ. Укана шиг би чамаг ярьсан шүү дээ манай найз шивэдэд байдгаа. Jacob Ford гэж кланы лидер эмэгтэй биш үү гэд хэлсэн бидтэй энэ ч та. Манайхан ч тэгээд нэг үзэж байгаа үзэгчдээс эмэгтэй үзэгчд маш цөөхөн заг нэг 2 л эмэгтэй байна уу те. Бадмаа бочлоноос гадна бас өөр юм байдаг лээ. Бас нэг эмэгтэй байсан. Дайци минь дахиад эдэж биднийг баярлуулаач гинэ басандаж баска. За саруул азгүй гэдэг нь бүр нотлогдлоо гинэ. Өчигдөд дөргсөн хүмүүс алгадаа гинэ. Big PUBG-д ороод удаагүй байгаа нөхөр 4 хүүхэдтэй гинэ. Би бас 4 хүүхэдтэй шүү дээ. Big PUBG-д ороод гэтээ 4 жил болсон. Одоо эднийсэн тэмүүлэн хахаа та нар намайг бараг PUBG-д оруулах нь тогломоо санагдчихлаа. Чирнэ гэж яат юм гинэ уука уугна. Топ фэн болчих гол юм бичээд байж хахаа гинэ уука шүү тийм үү. Найз нь топ фэнийг одоо өгдөг ирэх мэтэлтэйсэн бол зүгээр ингээд за энд гэд өчмөр лэн. Гэхдээ топ фэн болчих юм бол нэмэх 18 нас хүрсэн топ фэн болсон хүмүүс маань одоо 9 сарын 28-9-нд бол топ фэнэд болон үнэн үзэгчтэй маань уулзалтанд ирэх өөрсдийнхээ аль биесний тиктийг авцсан гэж бодоорой. Тэгээд байнгын үзэгч дэмждэг бас комент бичдэг донешн хийдэг бүх хүмүүсийгээ би тэр уулзалтанд урьж байгаамаа. Шууд утгаараа Бүснээс нь чирнэ гинэ. Бүснээс нь чирээд гүнтэй гинэ. Манай гэр бүл тавтай морил үнэхээр аадж байгаа л хөөр баяр дөрөв хамт талаа хүлээж авахлаа гинэ. Ингэж танилцуулбал гоё байна ш гинэ. Гэс өгчөөж хайци чикен галгал өгөнгөө авсан хамт тоглох завшаан олдох болов гэнэ одонгоо авсан гэнэ баяр хүргээ би ч гэсэн одонгоо 2 жилийн өмнө авсан байдаг байгаа. За ингээд сайхан мапын тулаан эхэллээ. Гэтээ та нартай нөгөө комент үзэж өнгөрч байгаа нөгөө ханаас хаашаа чиглэлдээ амгаснысныг олж чадсан уучлаарай. За камера авчиж тэгээд тоглохын тайлбарт иргээрэй. За MABETEX vs TRC Painand-д буусан. За голын иргэн 2 цахаас 2 тамирчид хоорондоо галыг бол асаан шүү дээ. Уушлаар аймдаа би хэд ханаг үнэхээр завгүй бас сүлжээ муу газар байж таарах гэдэг байна гинэ. Хүн яаж чирдэг вэ? Яг тэрэн шиг гинэ. Эднэртээ манга хөвчлөлтэй шүү. Одоо ингээд би бинийхээ цагийг бүртгэл орж ирсэн бороод ч орж ирлээ нэ тэрэгэл тэгэл зарим нэгнийгээ дабл болгочих гол манайхан ч айгүй сэтгэлээрээ зүтгэж байна. Даашгүй дабл болох гээд бүсгүй хагаад байсан өнөдөр байсангүй. IC chicken гэсэн маань хаан хөх. Хаан хөх. TRZ vs MABETEX Painan. За энэ дээр дахиад нэг Монгол баг тамирч чиг идчих юм болоод дээ. Өмнө нь гүүмэн сайхан нойр хурж амар амгалан унтах бах та тий. Нэгтгэхийн орой хэдүүлэр рүүм нээж байгаа далалцах уу гэдэг. Хамт тоглох бэлэн байгаа шүү. Манай каст хэнийг ч ялахгүй тоглодог байгаа шүү гэнэ. Баг л ичнээ танил боллоо шүү. Ер нь бид нар хоорондоо аягүй сайн танилуд болцсон. Баг нэгнийгээ нэрээр нь орж өгтөнд бүхтгэд тэр ороод ирлээ энэ ороод ирлээ гэд мэддэг болцсон байгаа юм. Хэсэг бүлэг Монгол гай үнэн үзэгчд байдаг шүү. Гэхдээ өнөөдөр бол яг цаад хэд чинь зарим нас орж ирээгүй байна. Энэ дотор бас хилтэй амтаа дөргөөдөг хүмүүс бас цөөнгүй би. Зарим сүүлдээ бүр намайг ихнэрүүдтэй хамт үзэж байна. TRC vs MABETEX-ийн байлдан үржилсээр бүх төрлийн хувцсны савх зарна шүү. Юу гэнэ? Бүх төрлийн хувцсны савх зарна шүү. Өнгөний сонголтоо шүү. Топ болох гэж бичиж байна хийхийг нэ. Кастер бид нараа нэг рүүмдүүлээ чиг хараад байхад нэмэх гучаахан үзэх юм аа гэнэ. Харин тийм. TRC MABETEX дуусгаж өгөөд MABETEX-ийн эхний хүнийг унгаж First Blood is MABETEX-ийн тамирч Apex шалгарч байна. TRC-ийн 3-1 бүрлэнтэй үлдсэн. Торгол төлөх данс шүү гэнэ. Өөр стрим хэсэж байгаад ирлээ гэнэ. Баяр сайхан жанлаа цогцол. Тэг хэсэл явцдаг ч манайхаа угаасаа баг л тийм штэ гэсэндээ.
Даанч миний хийдий хараа тоглохгүй байгаа шүү хаахаа. Би тэгтээ үзэгчтэй зориулж room нээж гоё каст хийдэг штэ. Завтай үедээ. Тэрс Atomic дээр нээд нь орондоо нилээд гуулсан Atomic-ыг байрны моолоо ноколж байгаа юм байна. MABETEX 2 kill point-тай за 3 дахь kill point-ыг хийхэд бэлэн болсон TRZ-с ганцхан соода татаж Craft нь үлдлээ. MABETEX Baron Atomic-ыг дуусгаж авсан TRZ Craft нь ганцаараа соодлын үлдсэн MABETEX ийхүү 4 kill point-ийг хийж тоглолтыг маш гайхалтай эрхлүүлэхэд тун ойрхон болсон байж тээ. Craft нь байшингийн 2 дахь noise cancel-ийг суудсан байгаа. За volley info авсан багтаа цохоод орно. За шатан дээр байгаа тоглогчийн info volley авсан. За тэгэхэд дөрөв хүн нэгэн эсрэг тоглоно гэдэг чинь тэгэл easy штэ. За өнөхөр нөгөө хүн DBS барьчаад шатан дээр камерлж голоо те. Батэрдэн Ванчин базар Apex мундаг гэсэн байна. За MABETEX 4 kill point-ийг хийж хамгийн ихэнд TRZ Gaming kill point 16 дахь байранд дэлгэнэ шумар тоглолтыг орхон гарсан. MABETEX-ын залуустай халуун баяр хүргэе. Энэ нэрчээр яваасаа гэж хүсэж байна. Oh boy. That push. Таштава мигмурсан сайн байна уу? Сайхан амарч ийн нөхөр. Амралтын өдөр айдахтаа өнгөрүүлж гин үү та. Complacency. The confidence is definitely there, but I would say that's a little bit of За тэгээд стрим дуусаад гүүх чадaltaй, завтай скиллтэй скиллтэй ч гэдэг хүн байна уу гэж. За ингээд турсхийг нь хуулаад эхэлж байгаа юм да гэсэн байна. Тэмүүлингийн авт хэлгүй яах вэ? Булган сүлтэй авахталгүй. Би ч та юу яриад байгаа юм. Бараг шүлэг нэр хэлээд байгаа юм шүү. Оо сайхан гинэ. Underestimate in a 4v4 MABETEX really well right now, but Dax on our screens. Сайхан байгаа бол такса төлнө та. Амар дээрэнгүй юу. Намайг дэмжээрэй гинэ. Гана айдагаа явуулж байгаа юм уу те? Харин бол байна гэсэн байна. Хаха гинэ. Чи таасаа дуур явуулаад байгаа юм уу? Айдагаа явуулаад байгаа юм уу? Хүрлээтэй гадар явж байгаа л орж ирж иргэн. За. Datrax Gaming, Dax, Salt Spike Struggle, Para гэсэн бүрэлдэхүүнтэй баг тамирчид. За хамгийн ихний drop MK14 7560 шиг 3 сеттэй Issar-ын түргэн харал магазины хамт дуусан байна. Дуусаагүй байгаа мó найз сая л ажил дуусчихны баяр хөөргөөр дуусаагүй байж тээ. Одоо ингээд хамгийн сүүлийн map эхэлсэн. Эхний хэсэг нь явагдаж байна. Ойлголцоход амар хүмүүс байгаа угаасаа манайхан ч. Ганц нэг жоохон хүүхдүүд байгаа дунд нь хөөрөөл энийг л ээжэдэг хүмүүс байгаа. City Sport Spooky, Zakiner Grandin Storm дэмрүүж орж ирсэн. Grandin Storm firm байшингийн дээр сууж байгаа штэ. Zaki дээр ногтааныг өгцөн байгаа юм байна. Memo Zaki-г дуусгаж аваад нэг килли хийдээс Spooky буцаад машинтаа суугаад нална. Машинаас суглаж хот 70% нь дэвж бараг л аваад явлаа да цаан чин. Турсгыг нь төрсөгтэй хуулна гэдэг чинь ийштэйг нэ пүрүнэн пүня. Боролтой толтой хоёрын дуу жаахан чангуугүй юу брог нэ жоохон басах уу. Надад бол жоохон суулт сонсогдоод байна л та. Хит басчихаас та нарт нэг тийм гейм саундтай гоё дуурчгүй ч магадгүй шүү. Би PUBG муу өвхөөс өөрөө мэдэхгүй лааж байна гинэ. Руунд бот байдгүй юм байлээ. Би энэ бот болж байгаа гинэ шагдар одоо. IC яаж байна гэсэн манайхан юу болов чики идүү гэсэн. Манайхан чики идээд байна. Манайхан бол галыг асаагаад байна. Чи хэрэв үзмээр байх юм бол юу ячаараа заяа. YouTube-ийн Castrum үзүүлсэн channel дээрээс ухаагаад үзээд гоё чики идсэн моментуудыг харж болно шүү заяа. Одоо чикен идэх гэж гинэ IC. 15 тимийн 59 тоглож үлдсэн. Grandin Storm City Sport-ийн Zaki-г дуусгаж авч ихний kill point-ыг авсан. Janmar Sport яаж Grandin Storm байгаа юм байна. Dropping snipe extremely low. So added pressure on the players of Janmar. Speak of added pressure. Janmar Sport. Би Janmar Sport-ийн No Fear гэж тоглогчдын нэрэнд нь айгуу дуртай No Fear. Дуусаад чирээрээгээ 5,000 төгрөгийн донешн орж ирсэн маш их баярлаа. За чирүүлэх гэж байгаа үнэн надтай PUBG найз үсттэй. Тэгээд намайг авч махгүй шууд мессеж энэ төр бичээд PUBG-ийнхаа чатаар бичээд хөөе би 5,000 төгрөгийн донешн илгээсэн чирүүлэх гэж байгаа хүн 8 энэ төр гэж бичээрэй те.
Мангар олон найзтай шүү дээ би ч одоо. I completely agree with Энийг that. дуусгаад ганц румд ч хүүгнэ. За румд тэгээ юугаар та нар румд гин. Би рум нээж өгч болно шүү. We did see some Тэдэм тийм үү 4-4 үсгөө тэгвэл харж байгаа л үзий ядарч унаж өглөө гинэ. За тэгдээ байх уу. Амар хэрэгтэй. Ибн байна гэнэ. За мегмар сурганы хийсэн юм уу. За чамаа чирээ даа тэгвэл. start from the south eastern edge of the map and now Жагсаа сайхан дорч амжилт хийсэн байна. Маш баярлаа. Өөрт чинь ч гэсэн амжилтын дэдийг хүсье. quite interesting to see exactly where they enter the zone from since they are the furthest one away from the circle as well. Эхний зооны шахаа явагдаж дууссан. On the other side of things, Skylight Gaming also finding themselves in a wonderful position on the edge of the zone. Dax, as they have been on our screens for a long while now, still just being extremely patient. Би тоглож үзмээр байна гинэ. Зүгээр манай хэд энэ муусан төлөвнүүд үнсэд л тавьж байна. Нөгөө хэд нь андуурч ирээд агаар самартаа байж ин да бро гинэ. Румд хүмүүс байгаа мó гэсэн байна. За румд хүмүүс нь тэгвэл хүлээж агаар. Хүмүүс румд гэдэг би шууд overall ranking харуулахгүйгээр шууд дуусгаад румнээ шүү. Тэгэхгүй бол тоглох гээд нэг хурцчирч штэ. Хамтгүй бро гинэ. And as we did see, GSM they were aware about the position of Sniper. Би PUBG Mobile тоглож сууж байхдаа зүгээр Google хийдэм ах гэж боддог шүү дээ. Гүүн гэж яриад байдаг гэсэн байхгүй манай найзад манай мад тоглохороо. Гүүн гэдэг байсан. Тэгээд үнэхээр унаа мал байхгүй зүгээр энэ тэндээс Google буу шийдэм байвал тэгэл таарлцсантайгаа байлдсан байх гэж боддог байлаа шүү дээ. Яа. За хатын центртэй тойр татсан нь тойргийн биш дээ 40% нь усан дээр татсан гэж. За энэ доторх одоо голыг оруулах юм бол яг л 50% та усан дээр татчихж байгаа тойргийн байна. Диас гейминг блузны гадна талуудыг хийгээд л явах юм да. Эднэ ч одоо тойргоо орно гэж байхгүй юу? IC Sport-ын Doxos rotation нэгэд орж ирнэ. Train to Kill болон Van of Legend Gangsta би орчлох гинэ болно шүү дээ. Каст бол маш сайн гинэ жагаа сайхан дорж маш баярлаа. Даанч бот болохоор хэцүү байна хаахаа гинэ. Venom Gangsta-гийн хажуу тал Train to Kill-ийн ордорсон Venom Gangsta noise cancel хийсэн хөвтөж байгаа. За Venom-ийн бусад тамирчид хаана явна вэ? Train to Kill-ийн бүтэн full squad. So laser zone талаас Did I to love Grandson memo дээр ногтааныг өгсөн түрүү гүйцээж мемог дусгаж килээ бол авсан. Room living тоглож болдог юм уу ингээд болно шүү. Train to Kill Legendary жанрын Vado High Ground as spokesman тагтмаг дээр болж одлаа. За тэгвэл дуусахад ороод ирээрээ би шууд тэгвэл ливик дээр рум нээчихв. За тэгээ ливик дээр рум нээгээд тэгээд намайг нөгөө рум нээгээд эхлэнгүүд бас зөндөө олон хүүхдэд орж ир тоглож та хамаагүй юу. Румд нь орно шүү гэнэ жаргал сайхан дорч. За тэгээрээ нэг нэгээрээ сооло тоглох уу? Тэр нь сонирхолтой юу? Vado дээр Legendary Spray нийлээд дэмэж өгсөн байна. За Fizz-ийн domain rule зовжийг ногсон domain rule зовжийг дуусгаж kill-д авч байгаа юм байна. Domain хөвтж байгаа DRS killer Delta наш шахаад ирсэн domain өөрөө улаан Gianti Fizz-ийн domain-ыг унагсан. За ингээд нэг хүний гацтай болж авч ин DRS болон Fizz Club Эра гинэ үзэж байгаа хэд ганц левик дарыг гинэ миг байхгүй шүү хүүхдүүдэд унтуулж гинэ хамгийн жижиг нь кракен бас айгуугаа сонирхолтой юм л ч нэр кракен дарах уу ариука харин бол аваараа гинэ за яаж авах вэ зэ скриншот хийж авч жагаад дараа нь найз эсэлт явуул зэ би уцаа засварт өгсөн сэлбэг хүлээж байгаа нэгд өдөр ирнэ гэсэн тэгэл тоглондоо орон нутаг болохоор сэлбэг нь байхгүй маа гинэ өө тийм үү hello bro гэд Батэрт нь ороод ирсэн байна hello орой минь дүргий. За нуурагийн айдаг бас тэмдэглэх нь соола дээр байлгүй дээ дуу байсан ч яг уу гинэ хүүхдүүд чинь амираа гинэ. За тэгвэл хэдүүлээ чив чимээг өгнөр яг энэ кастыг сангог би дуусгаад би overall rank дээр харуулахгүйгээр шууд хаагаад тэгээ шууд PUBG-га нэгээд рум руу ороод кракен нээчээ хэдүүлээ цөөхөн юм чинь. Би анх PL ган олоод зүхтааж байд. Плэр ган олоод зүхтааж байж ийлээ гэж. Авара би гайдагаа явуулчих гинэ. Миний 52 44 58 61 71 заяа. 52 44 58 61 71. Тэгээ та нар өөрсдөө шууд үзэж байгаа юм чинь би рүү менежмент тасралтгүй үзэж байгаа. Тэгээ рүү менежгээл ID-г нь би бичээд пин комент болгоод оруулчихна. Тэнгүү та нар өөрсдөө шууд
ороод ирээрээ би Kraken нээч тэгээд нэг эсрэг нэг цоолоо тоглолтын яач идэггүй. Тэгээд магадгүй Kraken дээр чиг хийцэн үнийг би өөрийнхөө зүгээс гоо шагнаж чи. За IC Sport Ticket-тэй 15 дээр eliminate болоод унчиж байгаа юм байна. Шарамсалтай. Сайхан хэмэвтэй нэг 15 дээр унчлаа. Өөрөө яаж орд юм гинэ. Би өөрөө орохгүй шүү дээ. Би өөрөө spec-ийг хийж та бүхний тоглолтыг кастерлаа шүү дээ. Trent Douglas яг Venom Legends Laser-ыг дуусгаж авсан. Fragboy-дэр дахин нэг нокаутыг яг өгж байгаа юм байна. DRS Gianti Vincent Beckred-ийг унагсан бол Gianti Beckred-ийг дуусгаж киллдэж авсан. За DRS Gianti-гийн Rampage буюу 5 дахь килл орж ийн гин шүү. Squad Think сайхан ороймонд гинэ. Ороймонд төргийн сайхан амарч гинэ үү? Амралтын өдөр ая тухтай өнгөрүүлж байгаас дээр манайхан Venom за хүн дээр ямар ч revive гэдэг нэг тат очоо бол босгоод ирсэн. Нэг өдөр нээж өгөөрэй би орно шүү гэнэзя. Bad boy тэг 3 тэг 6 найзууд байхаа гэнэ. Аа бэ найзууд уу. За. Найзууд бол хамаагүй би өөрөө invite явуулчихна. Тэгтээ цөөгөлөө гоё булгах байгаа юм чи шууд чив чимээгүйгээр орч цэгэрзээ шууд лайв хараад Room дүү ID одоо нөгөө PUBG-ныхаа юу руу ороод unranked руу ороод room гэдэг рүү ороод тэгээд enter room гэдэг дээр room-ныхаа ID-г бичээд pass гэдэг дээр миний өгсөн нэг гэсэн кодыг бичээд ороод ирээ. За тэгээд орчин шүү. За. Гайгүй аккаунт зарах хүн байна уу гинэ. Гайгүй аккаунт сая 500 гэл аккаунтад зарах кланы хүүхдүүд бол байгаа шүү. Тэгээд IT юу тохиолдов юу болчих гинэ бас анзаарсангүй миний бүр баска уучлаарай. Тайлтай румд нэнэ тэрийг солиорж хагаад. ID-га бичээрэй гинэ сүгөө тэнх сайхан. Би ID-га бичээд явцсан. Дээшээ гараа явцсан. Ховон хөхөөс гой тайлбар хийж байгаа. За ховон хөхөөс гой тайлбар хийж байгаа тэгээд 1247 damage орж ирсэн. Damage гэдэг нэг. Dax-ийн MABETEX-ийг сэвээ дууслаа. Яна Apex дээр knockdown Leo улаан байгаа. Яа, Leo knockdown авсан. Apex нокерсон. Dax Gaming MABETEX elimination хийж авлаа да. Ганцхан цолоод одож volley-г үлдээлээ. And so far Зооны гаднаас машин тоож байгаа л унаштай гинэ тийм үү. Dax Gaming 2 kill point-тай за 3 kill point-ыг MABETEX Leo дээрс хийж авсан. Dax-ийн struggle-ийн нээдэр унарч байгаа эхний kill point юм байна. За энэхүү MABETEX соло тамирч үлдлээ 14 тийм 43 тоглож. Миний PUBG ID тэр дээшээ л яваад шиг байна тийм. Тэвөө 458 61 71 гэж бичээд байгаа шүү би дундуур нь та бүхэн над руу request явуулчаарай. За. DEMJEY vs is Trent Douglas нэг хилтэй 14 дэх байр дээр унсан 13 тийм 39 тоглож. Би бүр нөгөө room нээх рүү чинь анхаарал хандаад бүр cast руу анхаарал хандаад орч чадахгүй. Юу болоод байгаа вэ? Буцаад байгаа юу руу темпэнд орч чадахгүй зовж байна. Skynet Gaming 2 kill point-тай Blue Zone-ы гадна тал татмок дээр. Skynet Gaming perfect timing on that assault. 13 тимийн 39 тоглож 3 дахь тимийн за 3 дахь зөөвний шахаа явагдаж дуусж байгаа. DEMJEY vs эхний kill point-ыг явуулж хийсэн. Даашаа унсараад накрах үедээ гэж high voltage малыг 1950-ийн даант дээр ногтооныг өгсөн. Silly Spooky Janmarang-ийн snipe-ыг унагсан. I don't know what DW is trying to do. High voltage малыг 1950-ийн даантайг унгаад бүр киллээд авсан. За, DEMJEY Guys болон High voltage Dax Gaming гэсэн баг тамирч дээр ийхүү play zone центр байгаа юм байна. DEMJEY vs эргийн дагууд Grand Instorm Dictator дээр ногтооныг өгсөн. За Blue Zone-ы гадна тал DRS Delta усаар сэлээ дараас нь гараад ирж байгаа юм байна. Яа, энэ хүн онжгийг авах вэ? Gianti болон Delta нар гараад ирсэн. 17 гитээ цуглуулсан чи явж байгаа ш DRS-ах. Яах ч юм бол унлаа гэд гитар гэсэн төлөвлөгөөтэй юм болоо. DEMJEY vs Grand Instrument тоглож дуусгасан. High voltage. Мөнзөдөө тоглож байгаа хүмүүс, room дарж байгаа хүмүүс дахиад болон мотогоо сан дараарай гинэ. Би яаж орох вэ гэж ин ганаад орох аргыг хилээд өгчих буянтай хүн байна уу? Надад та дахианасаа гинэ.
За Укана Укаши яг энэ үзэж байгаа хүмүүс дотор нээж Kraken Master оч нэгээс нэг дүүл хийж алалцаарай. За тэгээ би тэгээд соолоогоор нэгээд өгч тэгээд чик хийцээгөө нэг өөрийнхөө зүгээс жижигхэн урамшуулчихъя гэж бодчих шүү. High voltage нэг kill pointтэй 1952 зооны захаас орж ирнэ. High voltage assassin эзэсийн high ground. За Jax дээр ногтааныг өгсөн Malik. Дөрөв зооны шахаа явж байгаа High voltage өөртөө бас зоргоо явж болохгүй. Skylet Nima Janmar-ийн Gunner дээр ногтааныг өгсөн. High voltage гэхдээ team ч хол явахгүйгээр зоргоо орж ирэх юм байна. Асуудалгүй. 13 тийм 37 тоглож. Матч дарах гээд ордог да дээд баруун болон рум гэд байгаа. Тэрэн дээр дараа рум ID хийгээд ахаад дараа пас хийгээд орчихно. За Укана Укаши маань нөгөө ганаад туслаад зааврыг оруулсан шүү. Room code гэдэг дээр нь Skylet болон AG, Skylet game болон Janmar Esport Gunner Mafia Ninja дээр нэг код. Lucifer Janmar Snipe Lucifer spray өгсөрөд унгалаа. Яа. Lucifer яагаад ингэж нааш хийлгаад спray өгчээсэн бол та уг нь зоонд байсан талаад эсрэгээр Janmar Snipe зооны гадна талаас орох шаардлагатай байсан. Сийлийнхэн яач удаа нэрээ. Тэрэс Joker нүрсийг дуусгасан. Let's see though. No fear, absolutely showing no fear. Janmar Esport 4 kill point-ийг хийсэн Gunner ганцхан 3-ла тоглолт хэрэгжүүлсэн. Janmar-ийн өөртөө ингэж зооны гадналаас хилээд одож ирсэн. Сая Силийн Lucifer ямар амар ил зогсож байгаад унсан бэ. Play-ийн гадна тал дээр Giant нокерсон. За Delta дээр араа зооны гадна тал зүгээр л кит дарах гэж байгаа маань 17 китээс одоо хэдийн дарсан бол тоо энэ хэдийн төлөвлөгөө мөлгөө гэж айх тэр юм аа. Сил спуки усаар сэлж байгаа. За дахиад зоон дотоод Janmar Snipe зооны центрээс ирэмгээс инхүү Сил спук руу гал нэгэд хэлсэн. Дэрс Giant хэлний тусан дэрс содо тодорч Delta үлдсэн. 1950 Devil Boy нокерсон ма Datrax Gaming the Play зан үнэхээр хайртай байна. Venom Legends 3 киллтэй 13 дахь байранд дэлгэнд чинь болсон бол 12-аас 12 дахь байран дээр Silly Sport киллтэй унжиж байна. Didas Chari Didas version Doctor Springs чичирсээр авдагчлаа. Араас нь East хүн дээр revive хийж өгч байгаа. Chari дээр нэлээд good damage ороод ирсэн. За Chari Springs засаж киттэй дарахаас өөр сонголт өнгөлцсөн. Viz Club 11 дээр унсан. 10 тимийн 24 тоглож East дээр knockdown өгсөн. Didas гайсах high ground-аас аимшигтай Didas version хүлээж авлаа да. Total Love East-ийг дуусгаж байгаа юм байна. Didas guys 5 kill point-тэй. Бон загас жарахаа гинэ баяр сайхан жандаа цуцал. Didas guys 7 kill point хийгээд авсан 10 тимийн 20 танд болооч. За одоогоор сайхан mapping ranking Didas guys-ийн 7 kill point-тай тэргүүлж байгаа. Араас нь Datrax game 4 kill. Janmar Snipe-ийг MABETEX vote дуусгаад авсан. Хоёр багт full squad-аар явж байна. Didas төрөдөр Didas versus Snakes ногтааны гүсэн гүйцэж аваад kill тийштэй бро 3 дахь kill Didas versus хийж авсан. Snakes plays and on Sun. Зангад 7 тим 15 14 тамир чинь зараас нь 9 дээр юугүй Didas versus гонсон бол 8 дахь байранд Janmar Esport 5 kill тамсан. Зараас нь 7 дахь байран дээр 1952 тэг киллтэй болсон бол 6 тимийн 13 тоглож үлдсэн. Didas guys-ийн 8 kill point-тэй төрөөгөө алдсан байгаа. За зооны торгон ирмэгдэр орж ирсэн 6 тимийн 13 болж high voltage баруундлын camp дээр Datrax зүүндлэн camp дээр which was coming down from that hill. They have already accomplished that. So from here on out, if they can just time the fights perfectly, I think they can. MABETEX 6 kill point-тай 6 дээр унсан. За ингээд 5 тимийн 12 тамир чинь тунж үлдлээ. Didas guys-ийн зооны торгон ирмэгдэр орж ирсэн бол за энэ нараа DRS-ийн тоглогч гитээ дарж байгаа. За энэ хэдэн гиттэй байна? 14 гиттэй байна. Skylet-ийн тоглогч байна. Miss Boro гит дарж байгаа нь 14 гит дарах юм байна.
biggest problems in their way. Dax, unfortunately, the next circle is not really favoring them quite a lot. Дээс Jacker хавадж Pravны унасан хийлдэд авсан 9 kill point. Jacker унчаа төглөө гэдэг дарна. Хай бодож бол зооргоо орж ирж байгаа юм байна смоклоод. Ирангл үзий залуусаа ирангл үзэхээр олон хүнд ирангл ал зүгээр энэ зүгээр хідүүлэх нэ үзэж байгаа хүмүүс хідүүлэх нэ булганж гоё өмнө гэж байгаа учраас Kraken үзэн заяа. За би тэр плейсаны хурд мурд хамаг юм чинь амар ихсэж шүү. Тэр надтай найз олчод ороход уг амархан л да. Invite явуулаад ороод иртээ. 10 kill point-ийг нэгэнтээ хийсэн guys. Can be the game changer for the players of Deadeyes, guys, who have a very strong momentum right now in this particular. За манайхан live stream маань share хийдтэй явж байна. Three players in fact left standing as True Love was finished a few moments ago. Now, as you mentioned, Necro Assassin in the back line. Assassin. Well, he will try to be an assassin. Deadeyes charity Dax struggle ногтооныг өгсөн. Charity гүцгээд авч байгаа маань 6 дахь kill. Struggle-ийн дөмнө шимээ 3 дахь kill орсон. Two players remain from the side of DE. And Dax actually have a very good angle to eliminate all of them. On top дээр struggle дахиад ногтоон өгсөн. Deadeyes Jacker зооны гадна талаас Skynet Game-ийн 3 гэлтэй 4 дээр унсан бол 3 тимээ 7 тамирчин. За Dax-ын бүтэн багаар full squad-аар чек гэдэг тун орхон зай үлдлээ дээ. 6 kill point хийсэн Atrax Gaming. Зооны гадна талд Deadeyes-ийн Assassin гэдэгт дуусгаж өгөх нь байна. Assassin модон дээр за Assassin унаснаа нэг 2 тимээ 5 тамирчид буюу Atrax-ийн эсрэг Deadeyes Jacker зооны гадна талаас зя тэгээд хамгийн сүүлийн map сайхан дээр нэг Atrax Gaming-ийн чек хийлээ. Yeah, that was a close one, but good on the part of Dax. I definitely did not think they were going to walk away with this game when we saw them pinned down by the players of High Voltage. За шууд үзэж байгаа хүмүүс маань одоо би шууд ямар нэгэн баг тамирчдын цуглаасан оноо маань overall руу шууд харахгүйгээр шууд би рүү нээлээ шүү заяа. Bring them to that Levic game that's going to happen tomorrow, as we did see them on that 18th position, but I think that one. За шууд PUBG руу ороодхий. Хүлээж гараа манайхаа. Map татдаг хүмүүс байгаа ахта яах вэ хідүүлээ гэсэн байна. Kraken нэрээр татдаг хүмүүс байд юм болоо бас. За энэ чи би PUBG руу орж байгаа шүү тэгээд хитүүлээ. ID пасса тараагаад. Пасс нь 1 шүү за. Пассворд нь 1. Ямар байв тоглох юм? Ирангл тоглох юм уу? За тэгвэл ирангл тавьчих зөө. Би тэгээд advanced room нээж байгаа учраас та нарын loot-ийг гоё ахиу болгоод харин нөгөө pleasant чинь татах хурд энтриг аимштай хурд нь тавина шүү за. Тийм болохоор зоондоо битээ унчаарай гэж хэлмээр байна. За Rainbow-гийн төлхөө нэмээд өгчээ, SMG-г нэмээд өгчээ тэгээд манайхан байлдна. Нэг эсрэг нэг solar өмнө тий. Scope дурангийн нэмчээ, магазины нэмээ, бариулын нэмээд, master stock-уудын нэмчээ. Эрүүл мэндийн ямыг нэмчээ, energy drink. Сумын нэмнэ.
За бүгд соолоороо тоглоно шүү. Ирангл үзэх юм уу гэсэн. Ирангл үзэж байгаа шүү. За би энтэй шууд комментэн дээр пасса бичлээ. Угаасаа айдгаа бичлээ пасс нэг юм чинь манайха шууд комментэн дээр айдгаа бичээ явчих. 84 удаал 84 удаал 893 84 удаал 893 пасс нэг 84 удаал 893 пасс нэг цог тоглож болох уу анаа гинэ болно штэ. За сооло биш тэгвэл дуу олгоч. Invite явуулна. За та би каст хийж байгаа шүү. Би career pavchinаас гоё dance room нээж өгөөд. За манай үзэж байгаа хүмүүс бүгд ороод ирээ. Манайхан roomed ороод ирж гинөө. Зэний пин комент болгочихъя. 84 893 пассан дээр нэг гэж хийгээд ороод ирээ. Тэгээд комментэн дээр манайх орж чадахгүй байгаа хүмүүс байх юм бол хэлээрээ ирангл болгоцсон шүү. За ирангл болгоцсон. Найндэр удаад 803 пасс нэг. Ирангл үзье гэсэн тэгээд та ядаг бас 2-2-оор хососоор 2-2-оор болоод хоорондоо бас ярьж хөрөө тоглоо гэж бодонгуудаа ирангл нийцсэн шүү. Ливик ч уурга байлаа. Гэтэ та нар бас мапа татаагүй гэж магадгүй гэж бодоод би тэгээд муу шүү сурж байгааг нэ хатуу самар сурж байгаа морж байгаа хамаа авахгүй. За 20 хүн болгоч юм бол иранглд яана та нар иранглийн мап бүр мүд тусгах та. Мангар том мап энэ. Гэхдээ плейзаны чинь нөгөө татах хурд плейзаны чинь нөгөө даймажлах даймаж тэгээд нөгөө зооны ингээ шахах хурд мурдаг бол би маш аимшигтай хурдан болгоцсон байгаа учраас зооныхаа гадна тал битээ байлтар. Ер нь тэгээд үзэж байгаа хүмүүс маань давхар каста үзэж явах юм бол яа нэг газар болж игэл шорон шилтер ч юм эсвэл скул хавцаар бөөнөр буугаад алцал өгөн зүгээртэй те. Зя тэгээд стримерыг эхлүүлж жагаад засааж аваад эхлүүлээ.